Оо би юу ч хуушаа. Хөлөж болж байна. Энэ ер нь энэ компьютер чи яаж байгаа юм? Thing is with teams hovering near the bottom survival stage, their point average isn't all too good, so it's not like each game that point gap is going to increase by a huge amount. Whereas if you're trying to make it into the top 3, well, those teams, their point average per game, if you have one bad game and they have a decent game, all of a sudden you're looking at another 20 points you have to cover. So still doable for Nongshim. They still got reasons to fight. Besiktas right here grouping up together after that huge initial split. Зя. Гинтэж чад компьютер унтарсан. Энд ч юу болоод байгаа юм бэ? За Besiktas энэ дээр ногтоо нэг фейсийн өгсөн Besiktas peace. За зүүн талаас спрей аваад бараа унлаа да. It's not going to be, or chances are it's not going to be a full out 4v4 with the rest of the enemy team close by. It might be, one other player 100 meters off that you have to worry about. But with that blitzkrieg style, second you hear shots, you stop, you hop out, you fight as 4. Chances are you're going to get тасарчлаа энэ ч юу болоод байгаа юм бэ? Дахиад ихлэлсэн байгаа шүү. Тасраад дахиад ороод ирлээ. Компьютер зөв зөрөөж байгаад унтарчлаа. Тэгээд компьютераар дахиад тасаалаа. Энд ч юу болоод байна өнөөдөр чинь. Яах гээд байна вэ? Дулмаа наран бэлэг сайн уу чи мэн гэсэн мэнд баярлаа. Байна уу мөн зүгнэ байштай атгандаа ож өдрөө байгаа шүү. За атгандаагаас 5 өнөөдөр дээнэш ханд илгээсэн байна. Баярлаа бро. Сайхан сэтгэл чинь талархаж байна. За тэгээд сайхан мафын тулаа үргэлжлээд явагдаж байгаа. Furious Gaming 2 тоглож алдсан. За бусдаар бол баг тамирчид яг футэн багаараа явж байна. 16 тэмээ 62 тамирчны тулаа үргэлжлэн GK Sport. За IC Sport-ийн финаны баруун талын хайргаундаас явж байгаа гэсэн. За which team managed to take the last survival stage spot in the last game of Group Red? Box Gaming. Пүжэ юу болоод байна гин харин тийм ээ юу болоод байна нуура хаярам дэргий за манайхан дахиад шеэрлээрэй гэдэг гаяур танаас өгөндөө би тамлаад тах шиг байна те гэж Team Reject rуу GK мөргөд аваад ирэхнүүдээ за хоёр талаа жаар бид rotation доошоо салсан Team Reject дэйлийн higher ground дээр нь байсан to their fundamentals, which is having players cover for any ridge lines. GK Sport за сая эвгүй rotation хийж байгаа Team Reject руу high ground руу мөргөж очих шахлаа гэхдээ тэд rotation-аас салцсан байгаа. Place in the center Tatmok center-тэй татсан. Энэхүү зооны 45% нь за ер нь 50-50 гэрэл ер нь усан дээр татсан. За харин дараагийн зоон дээр 30% нь усан дээр татсан зоон байна. GK-ийн тоглогчийг IC Sport-ийн rotation дээр суусан дахиад нэг тоглогч ноколцсон байгаа. GK-с 2 тамирчны дуусаж IC Sport багтаа 2 дахь elimination point-ыг авчирсан. За манайхан дахиад шеэрлжээрээ. Дахин шеэр хийлгүүлээд залхаан зарлж байгаа бол уучлж өшөөнэ зүтэй. GK Sport за ерөөхдөө бүтлгүүл rotation хийгээд энэ эхний rotation дээр Team Reject-ийг очиж мөрөхөө шахсан. Одоо харин 2 дахь rotation дээр IC Sport-ыг мөргөөд 2 тамирчтай алдсан бол 3 дахь rotation дээр Besiktas-ын тамирчдын тун ойрхон хажуу талд нь яваад очисон байдаг юм аа. Нормаа хийсэн шүү гинэ. YouTube Cast YouTube-ийн live stream явагдаж байгаа шүү дээ. YouTube бол асуудалгүй явж байгаа хаа. YouTube нь бас явахгүй байгаа мó. Equator хурцаг City Grand Final Cast хайж байна гинэ бро гинэ. Чатгаараа нэгдлээ. Дэгийг гээд 3000 төгрөгийн дэнэш хэлгээсэн маш баярлаа. Сайн юу YouTube-чтэй хэхэ гэсэн маань ган баяр бат. Дахиад норм хэлээ гэсэн маань отхон дааж өгдрөө маш баярлаа. City Grand Final Cast хайж байна гинэ бро гинэ. Хизээд гисэн сая cast live дээр тэгж гинөө. YouTube алга болчихлаа шүү дээ. YouTube-ийн комент надад уншигдлаа шүү дээ.
Баасан жин ганцрагийнхаас 5555 төгрөгийн дэнэш орж ирлээ. Баярлалаа ахта. Дэнэш ханд билгээж энэхүү хандвэ энд маань сайн үлсийн гараа сонгож тусалж байгаад маш их баярлалаа дүүн. Байн норма хийгээл байж байна хахаа гинэ. Завуучлаарэ. Тийм ээ лайв дээр тэгж байна л гэсэн байна тийм үү? Хийх юмсан да тий. Боломж олддог бол хийн л гэж үзэн л дээ. Тэгээ боломж нь олдох ч юм уугүй ч юм уу. Чи санаанд буугаад байна л гэж байна. За, Завирийн Geek Fam-ийн артлаас усаар Завир артлаас нь бараг хөөгөөд явчих байгаа юм биш үү? Завир энэ ч ирж Geek Fam-ийн нэг элемент тийч нэг Аз болох юм биш үү? Гэхдээ Four Angry Man оролцохгүй байж ямар байна? Завирийн Geek Fam-ыг унагсны дараа Four Angry Man гэсэн чи өөртөө завтайгаа дэлбэрээд ус руу орлоо. Энэ надаа хаагийн оролцсон үнэхээр сонирхолтой юм болоо тэ шүү. Furious Gaming Fernand Entertainment Baby Knockdown өгсөн. Чинза зараг хай мунзашка сайн мунзо кастер төвшөөтэй хамт кастерыг санал тавиач хөөл гэж байна. Баярлаа. Нэр хүн дэрхмээ хаа өрөөм төргий. Lamborghini дээр Knockdown Fireman Svan өгсөн. Энэ Fireman ашигтай позишныг харж байгаараа да Завирийн тоглогчдыг усан дотор нь дуусах төлөвлөгөөтэй байгаа. Дахиад цаашлах юм бол баруун талд нь Geek Fam-ийн тоглогчид усаар сэлээд явж байгаа. YouTube байна шүү залуусаал гэж ирт. YouTube байна л гэж ирт манайхан яасан бэ? За Завирийн тоглогч дээр дахиад Knockdown Kinchen өгсөн. Нэг юм л юм тоглоод байна. Яаж яхад нь хаагийн оролцоо, ядж яхад нь нөгөө дээгүр аврал ранкн дээр явж байгаа 2-3 баг явж идэг. Lamborghini дуусахаар шийдсэн. Vico Kinchen дууссан. Four Angry Man 2 төлөвлөсөн point орж байгаа бол Geek Fam-ийн усан дотор явсаар л байгаа. Game Lord Victor бишгтаасан Peace дээр Knockdown-ыг өгсөн. Four Angry Man Svan дээр Lamborghini дээр Knockdown-ыг өгөөд kill дээр дууссан. Four Angry Man 4-р kill нь орсон. 3-р kill нь орж байгаа. Xavier's Frankie ганцаараа хоолоо олцсон. Geek Fam зүүн захлаал иргэрүү гарах хахаад эндээс Victor бишгтаасан Peace-ийг дуусгаж багийн тоглолтын оноогоо нэмээд явсан. World Official Cast болчоод манайга мартав гинэ. За юу гэжтэй холбогдоод cast хийчихээ бороо гинэ. YouTube байгаа штэ үзэж ийн гэсэн мань харин тийм л байх хэвээр доо. За цаанаас бол сая бол тасрал өгж байгаа юм байна. Genesis Dogma Jits багийн эхний kill point-ыг багтаа авчирсан. За гэтээ Молонд нокрот ихэлсэн double тоглож нокауттай болчлаа. Алн Sneakle 2 хүн дээр revive хийж байгаа. Дөрөв даяаруу орж ир цаанаасаа дөрсөн гацхтаа буцхтаа 480-аар гарч мараад бүрсээ гэд эхэлтэн. За Geek Fam юу хайдар Knockdown Four Angry Man өгсөн. Four Angry Man-ийн эндээс Geek Fam-ыг дуусгана. Энд л ихтэлтэй байна. Гэхдээ Four Angry Man ингэж дуусгах юм бол оноогоор илүү тасрна. Kill point олон болно л гэсэн үгтэй. Xavier Frankie за ямар ч байсан саада талаач эрг рүү орж ирээд сэлээд ямар ч байсан save байдалтай байгаадаа бол Geek Fam руу Four Angry Man Kinchen уршаа шахаад явсан. Мэдээж Four Angry Man Geek Fam-ийн инфог бол авцсан байгаа шүү дээ. City Munzo best хостел гэсэн мэнд баярлаа. Батсонгол сайн уу орой мөнтөргий. Viva Kid Magrel дээр Knockdown Team Reject-с ирсэн. За Viva Kid болон Team Reject зооны гадна талд 2 баг байлж байгаа. Ямар гоё юм бэ? За наран бэлгээс 50,000 төгрөгийн дэнэш ханд илгэлээ далаа туслан нэмэр гэсэн маань наран бэлэг танд маш их баярлалаа. Чин сэтгэлээс талархаж байна. Олигтой тайлбарлаач гинэ. За ойлголоо. Намааг бас шүүмжлэлийг бас гоё хүлээж авнаа. Clash хаяа 24-гийн. За Four Angry Man-ийн багта 4 elimination point-ыг авчирсан Geek Fam-ийн нэг толочийг дуусгасан. За тэд Xavier-ийн 3 толочийг бас дуусгасан байгаа. Team Falcon Damari Infog Sven бол авчаал байна. Blazing Center гихтээ уушаа татмак руу уушаа татцсан. Four Angry Man болон Geek Fam-ийн зооны гадна талаас орж ирэх ёстой бол Paradise Resort Rights Sport NS Red Force за хажуухан талд нь Furious Gaming-ийн 2 толооч явж байгаа юм байна.
Damar knockdown-ыг Flying Svan single-тай бүгсээр агаад knockdown хийгээд авчдаг юм байна шүү. Genesis GK-ийн хоёр талчиг дуусгаж авах шиг байна. Phase Lycan Viva Kid Sailor knockdown болгоод авсан. Viva Kid дуу тоглогчтой явж ирсэн нэг тоглогчоо Viva Kid-ийн хүн ноклолчлаа. Gig Fame-ийн тоглогчдын урдуур өөртөө Flying урсаад ороод ирэх юм байна. Дэмждэг шүү гэсэн мэд бэлгүй хариу үрслэн баярлаа. Гал адрах усаг хоёроо хаяа өмдөргийа. За тэгээд эд нөгөө тоглолтын тайлбартай байгаа учраас та бүхнийхээ комеди тэр болгон уншиж чадахгүй байх. 2 elimination point-тэй явжсэн Viva Kid 16-аад дээр дуусаж хамгийн ихэнх тоглолтоос гарсан бол Flying багийн 5 дахь elimination point-ыг багтаа авчиж dominating kill-д хүрлээ. Falcon Yosip-ыг дуусгаад авч байгаа юм байна. Plays on the Gig Fam snaps knockdown-лаад эхэлсэн. IC Zol NS Red Force Doomster Nether knockdown-ыг өгсөн. IC Sport NS Red Force-та байлдаж байгаа. За NS Red Force Paradise Resort-тэй орж идэм ихөө IC Sport-тай байлдаж байгаа. Trent Kill Jane Tam Entertainment as Zifter knockdown-ыг өгсөн. Оцгор бор хандаа хайртай шүү оюун тунгалагтаа л гэж байна. Xavier Kill-тэй 10 тодоо байран дээр дуусаж байна. За яг одоо энэ ground дээр Trent Kill болон Tam Entertainment-ийн тулаан үргэлжилж байгаа. Харин сая хэсэг тасарсан юм одоо л гайг байна гэсэн манд болбоги. Гик унасаа л гэж байна. Гик харин хоёр талч яваг нь алдсан штэ. Хүний дотоод оролцсон явж байгаа. Rig-ийг олж харсан Terminator Mormon Spring дээр 40% damage өгсөн. IT Sport NS Red Force the Paradise Resort-ийн гатан талаас байлж байгаа. Couple steps here, a couple shots there, constant back and forth as teams cross or as players cross over into the Team Reject Divine Face and Tonic the knockdown some plays on the train to get Legend knockdown болсон Legend-ийг дуусгаж багийн килийг Team Entertainment 2 болооч байна. Team Reject 3 килд 14 дээр унсан. 13 тимийн 36 тоглогчийн тулаан Team Entertainment Bay knockdown болсон байгаа. За On the Next Mormon 2 хүн дээр revive шаардлагатай болцсон. За Drain дээр Rig revive хийж амжихгүйгүй. За шууд RP-та шахаж очоод хийвэл хийн штэ. Гэхдээ нөгөө талын ground руу гарахаар Team Entertainment дуусгач нь л да эндээс. Train to get нэг килт 13 дугаар байран дээр унсан. 12 тимийн 37-ын талаар үргэлжлэж байгаа. Zioder knockdown Godless дээр NS Red Force QX knockdown өгчлээ. За NS Red Force адилхан 2 kill knockdownтай байгаа. Гадна талаас Alex шахаж орж NS Red Force-ын triple knockout-ыг өгсөн. Спорта уршаа. Alex спортод шууд DBS дээр дүүлээ дуусгачмаар байна штэ бро. Атлас нь Zioder өсрөөд ороод ирсэн. За одоо NS Red Force-ыг одоо дуусгахгүй бол босож ирээд хүмүүсээ алдчих гадаа. За энэ доотлолт байгаа талаач Сойдны дуусгаад авсан IC Sport-ийн 3 дахь elimination point IC-ийн алдсан IC Sport-ийн Ziol хүн дээр шууд revive хийж байгаа NS Red Force-ийн 3-аа болоод тасаад ирсэн. Манайхан ч гэсэн хүнээ босгож ирэх юм бол 3-3 дүүлэг NS Red Force-та хийх ёстой. QX-тер Alex-ийн DBS-ийн shot-д гоё очсон байдгийм. Ер нь сайхан мафийн classic зэвсэг weapon болол мэдээж DBS байгаа. DBS-тэй бол сайхан дээр бол туулаад knockdown штэ. За Alex оршоо орох хэрэгтэй байна. Спортагаас victory spread. Alex унцсан. Alex автлаас хий орж ирэхгүй Alex-ийг дуусгуулсан NS Red Force-ийн Ziol дөөр улаацсан. Ziol-ыг Face like-ын дуусгач байгаа юм байна. Одоо NS Red Force-ыг өөртөө тэгвэл дуусгаж өгөх хэрэгтэй. Facebook-ийн нэгэнтээ ийшээ дайрсан болол IC Sport 3 elimination point-тэй 12 дугаар байран дээр унчив. 11 дээр артлаас нь Team Falcon унаж байна. Gig Fam нэг килтэй 10 дугаар байран дээр унсан. NS Red Force 4 elimination point-тэй 9-р байран дээр унсан. Phase-ийн дуусгаж байна. Phase-ийн багаараа 5 elimination point хүрсэн. Dominating kill-д хүрсэн. IC Sport-ийн хажуу талаас Phase-ийн гайл боллоо да зөвөр сайн нэрээ. Flying 3-ны бүрэлдэхүүндээ тэд 7 elimination point хийцээ явж байна. Бишгтаас Angel дээр knock-ыг өгсөн. Цаанаас нь Zesi саалаа үлдэж байгаа маань Бишгтаасаас. Chatmock дээр наашаага уушаа ground руугаа татаж центрсэн тойрог. GK Ragnar багасаа саалаа тамирчин Place-ийн центрт байгаа. Phase багаараа 7 elimination point төрсөн. Phase-ийн Бишгтаасын Zesi рүү шахаад явж байгаа. Flying Genesis талаас орж ирэх юм байна да.
I see these two players team up together and wrap around and finish this player off. You have the zone to your backside. You are completely safe. Take care of Бишигта Zesi сооло тамирчин нэг шиг гиттэй тэрэнд бандаж байхгүй уулаан. Face долоолын шиг поинттэй. Face энэ чигээр явсараад чиг идэ дэшээ гарч ирээсэ. Fangryman knockdown авцсан байгаа. Fangryman бол Genesis атлаас орж иж байгаа. Зоны цахаас тэд орж ирнэ. Мөч унгаанаар ямар зүүн байна гэж. Furious Gaming ямар нэгэн kill point-гүй 8 дугаар байран дээр тоглолтыг дуусгаж байна. 7 тим 10-аас нь олж Fangryman rotation дээрс нь Genesis Entertainment дөрөвдөөс нь одоо сунгалаад амарах юм. Ямар ч сунгалалт хийж чадсангүй байдаг шүү. Entertainment on the next тулж байгаа VVX. Кинчэнэ дибэстер дахиад ганцхан шот, гоё шот өгсөн шүү дээ on the next 100 талдаа хэлж дуусааг басан. Гэхдээ Fangryman double knockout-тай болцсон байгаа. Наадаас нь Face-ийн гоё тоглолтод оролцоод өгсөн. Down to only one. Ventorious has been a thorn in their literal sides as they're trying to focus on this engagement with Team Entertainment. They are getting hit from all sides. Game Lord бүтэн squatter явж байгаа Genesis Boomster knockdown-ыг Akashi өгч байна. За Fangryman-ыг дуусгах штэ. Svan ганцаараа smoke-нууд байгаа. Smoke-нууд дахиад blind spread. Baby нэмэр байна. Fangryman дууссан байдаг юм а. Fangryman 8 elimination point-тай 7 дугаар байран дээр дуусаж байна. 6 тимийн 15 тоглож үлдсэн. Game Lord Nerval facing like and Nether knockdown өгсөн. Үргэлжлүүлээд Robs-аас Molotov очсон. Бишигта Zesi яг энэ замтны стеклэд хөвтсөн байгаа. Бишигтаас нь тоглож Zesi багийн солоо тоглож placement point-а бодоод хөвтөж байгаа шүү дээ. Team Entertainment багийн elimination point хийгээд авсан. Zesi Game Lord Victor олж GK Esport ticket-тэй 6 дээр дуусаж байна. Араас нь 5 дугаар байран дээр Бишигтаас 3 kill-тэй дууссан. Game Lord Akashi дээр knockdown Genesis Day бот өгсөн. Booms Akashi дуусгаж kill-тэй давж байгаа 4 тимийн 12хан тоглож үлдсэн. Гэхдээ энд үлдсэн 4 тим бол үнэндээ сул багууд үлдчихлээ. Үнэндээ сул багуудын сүүлийн 4 дахь үлдсэн. Face, Team Entertainment, Game Lord, Genesis. Үнэндээ нэрээ ижил төвчний төвшин нэг багууд сүүлийн 4 багт тунаад үлдчихээн да. Харамсалтай байна. Game Lord Victor Genesis Day bot-тэй knockdown-ыг өгсөн. Genesis Booms the knockdown Game Lord Robs өгж онцоо Game Lord-ийн чинь Game Mode дээр тавьсан юм шүстэй. Game Lord 4 дахь elimination point орж байна. Ер нь бол хүний тоо тэнцүү байгаа нь Phase-ийн лайн шүү дээ. Адилхан 3-ны бүрэлдэхүүнтэй Game Lord-тай. Маргааш дахиад 6 матчын тоглолт байгаа штэ отхон жоож өдрөө нийт 24 матч явагдах хэвээр өдөр болгоны 6 матч буюу 4 өдөр үргэлжлэх хэвээр тийм аа. За Genesis унаад өгсөн Game Lord Face эсрэг 3-3 дуэлэх хийнэ. Ер нь бол Face like энэ knockdown Narval өгсөн Game Lord Chicky хамаагүй Face житсэн хамаагүй аль нь житсэн явах та. Team Entertainment даруул elimination point-тэй явж байгаад 3 дахь байран дээр дуусаж байна. Robs knockdown Miss 5 өгсөн. Адилхан 2-2 дуэлийг Face эсрэг Face эсрэг Game Lord хийх болно. Манай хүн нааш мөлөхгүй хүндээ инфо өгчих байсан юм шүү Game Lord. Ventorious соло удирчлаа Faces. Game Lord-ийн хүний хэлтэй 2 хүний хэлтэйгээр тоглолт өргөжлөх нь. Гэхдээ тэр Victor дээр knockdown-ыг Ventorious амжилттай өгсөн. За Narval эсрэг нэг эсрэг нэг дуэл үлдэнэ. Face Ventorious байгаа нэг китийг дараад Narval эсрэг дуэлдэнэ. Cautious here. 1v1. He jumped around the corner. Face Ventorious Game Lord Narvalov. Ventorious дээр spray очсон улаацсан штэ. Game Lord-ын чиг идсэн. Game Lord идчихлээ. And instead it is gonna Game Lord that takes the win. Face I'll say looking much better though I feel like there was a world. Зэнгэд тоглолтын 3 дахь мав сайхан пафын төлөө амжилттай болж өрнөлөө. Гэхдээ сонирхолтой сүүлийн тунж үлдсэн 5 багт дээр үнэхээр бас энэ ширүүндээ эднэр дээгүүр явж байгаа баг байсангүй. Fangryman-ыг дуусгасан тэд цаашаага ижил төвшний багууд хоорондоо тунж үлдсэн. За тэгээд багийн тоглогч Narvalov 819 damage 2 elimination point-тойр энэ хүү сайхан пафын MVP тоглогчоор шалгарч байгаа юм байна. Those ups and downs for the teams in the last couple of days. Game Lord
came into Sandhawk sitting in 12th position. Хүмүүсээ хүүхдийн сайн сайхан эрүүл мэндийн төлөө хүн бүр нэг кад авалгаалъя гэсэн байна. Долмаа наран бэлгээ маш баярлаа. Таны сайхан сэтгэл талархаж байгаа шүү. Like you said, we've been so critical from them. They dropped down into what I believe was 10th position, into 10th place. Yeah. Now we see a little bit of that resurgence, and Viva Keyed, I didn't see them in those final points. So Game Lord, Freeze, Team I Entertainment, think they should be able to Genesis. close that gap, but I do need to give a big shout out to Tem Entertainment. They were those 10 eliminations. Зоо хайргүй юм аа гэж жагаар сайхны анх хоёр Performance, and over the back of that мөнзөж хөөрхөн юм мөнзөж нь хөөрхөн юм байна штэ гинэ. Миний хөөрхөн муухай яах вэ манайхан энэ хэдүүлээ IT спортын танирчдыг маш гоё дэмжиж байна. IT спортын тамирчин лиг стейжний гоё тоглолтыг харж байна. Дээрээс нь бяцхан хууд хандын өрнүүлээд сайхан сэтгэлийн гараа сунгаж байна. Юм давхцаад гоё байгаа. Ер нь бол одоо IT спортын топ 3-таа ороод game grand final руу орчлоо гэхэд survival stage болон last chance-ийн тоглолт дээр үзэх юм жоохон хомс болчиход байх шиг санагдаад байх юм. Гэтэ яг хаа хин цаашаага явах нь гэдгийг харна л да тий. Тийш та надаас өндөргээ бодтоо гинэ. Би нэр өндөр штэ чи манай модератор гайхсан мэт. Манай модератор зурган дээр мангар урттай элтэй нэх өндөр залуу байгаас та яг миний хажууд зогсохоор миний мөрнөөс даагаар татгал юм бэлээ гэж. Өнөөдөр хэдэн шеэр хийчлээ гинэ. За манайхан баян үздэг хүмүүсээ уучлаарай. Топдоо уучлаарай. Би нөгөө компьютер маань унтраад дээрэс нь эхний мэф дээр эхлэлтээ YouTube-ийн лайв стримийг давхар нөгөө сонгох ёстойгоо чеклэгөө дараад тэгээд дахиж эхлүүлсэн 2 удаа лайв стрим рестарт хийсэн учраас манайхан одоо ноормынхаа шэрийг хийдэг хүмүүс нь тэр шэрээ 2 дахин хийсэн гэсэн үг л болох байлгүй дээ тий. Золотор хаа яагаад асарч байгаа тэр өнгө нь харин түрүү миний компьютер унтарцаа магна уучлаарай золотор уучлаарай. Тэгээ ер нь шууд тайлбарлал кастын үеэр шууд юмны үеэр жоохон техникийн саадал мал гарчих юм болж жоохон хэцүү үт юм а нэр үнэндээ эн чи ямар нэг нөгөө монтаж энэ төр хийгдээд цацж байгаа видео биш учраас Game Lord 23 тоол поинтыг энэхүү маптерээс авч чадсан бол Face Clan 22-ыг авсан байна. Fire Engine 10 поинтыг авсан. IT Sport 5 поинттай энэхүү тоглолтыг дуусгасан. Амгалан баяр доош намжин хаа орой мөнтэргий. Мөс хандит нэг дээр хүмүүсээ гэсэн мэнд баярлаа. Нэнийг ингэж гоё уриалж агаад баярлж байна. Сая NSR унагсан болч гэж байна. Харин тийм NS Red Force-ыг унагсан бол гэтээ унагчаар нөхцөлтэй байсан шүү дээ. Аалагс сууган шахаж орсон зөв. Гэтээ тэгээд Victory Spray бас муухай хурдан очиж байна л доо. Ганд бол норма хийсэн байдгаа гэсэн байна. Туранхаа өндөр өсгүй байгааг нь орч хоёр. Ипэн тэгвэл шагаагаар нь татах нэ гэнэ их хоёр. Би ч мууч гэсэн 170 руу хаахаа гэнэ битээ хотлаараад байгаа манай модератор 132 шеэр хийхээ гэнэ баярлаа. Мөнзөгөөс хамгийн өрхөн кастер шүтээ гэсэн ЦЦ анаа маш баярлаа. Нөх хөөрхөн мухан ч яах вэ зүгээр л каст гэдэг юм мэржлийн төвшөнд бас хөргөчих юмсан. Гэж зүгээр жижигхэн бас хичээж явж байгаа л нэг юм жирийн нэг Монгол эмэгтэй байна. Жирийн Монгол охин отлаараад тахгүй. Манай залаас асуудалгүй шүү. Залаасаа үнэн ч байгаараа гэсэн байна. Мэдээж IT спортынханд бол үнэхээр 100% итгэлтэй байгаа. Тэд хизээж бас итгэлийг алдахгүй. Тэд тэр байтугай дэлхийн аварт 3 дугаар байранд орж исэн. Тэд дэлхийн аваргын тэмцээнд ороод үзсэн сэтгэлзүйтэй баг. Жагсагны анх хоёр норм шеэр хийсэн л гэж нь баярлаа. Анх топ байсан юм ажлын ачаалаас болоод топоос хасагджээ гинэд бол маань аран бэлэг. Би чинь 183 шүтээ хийхийг гинэ Ганбаатар золбосахан. За манайхан комментэр гоё өндрүүдээ бишээ тгийлсэн. Хамгийн өндөр хүн хин байгийн шалгаруулчт юм уу 100 хэд гинэ сая. Ганбаатар золбосахан 183 гинэ. Каст бас хөөрхөн байх хэвээр мөнзөөг шаардлага хангасан гэж авч байна. Яна. Эхний 10 байр бол яаж жигэж болохоор байна да. Үнэн үзээтэй групп байна да гэсэн байна шар группыг. Мотон 170 бол мөнзөө 2 м юм уу гэнэ. За юу ч 2 м авах вэ? 100-аас 1k хүрээ дээшээ гэсэн байна. 175 байхаа гинэ. Би 175 бол биш. Амгалан баяр дорж намжин 185 см өндөртэй гэж шүү. 1 м 85 см өндөртэй юм уу те гэдэг. 3 м гიშгэн хатан болт. Хатан болт юм уу хит болт юм болоо. 2.10 бин хийхээ гинэ битээ хотлаарад.
Гэтэ ер нь эрэгтэй хүн бол өндөр байх зүгээр гоё. Эмэгтэй хүмүүс бол би бас өндөр зэгзгэр нэг тийм ясрахаг эмэгтэй хүмүүст ерөнхийдөө айгу дуртай байдаг шүү дээ. Би тийм эмэгтэй хүмүүсийг нэг гоё юм нүдэнд багцсан гоё энэ нэг гоё хүүхэн байна да. Тэг нэг сайхан амтан гэдэг тийм сайхан амтан штэ гэдэг штэ. Тэр чинь яг үндэ нэг намхан жоохон натгар эмэгтэй хүмүүстэй нэг яригдах асуудал биш баха. Яг хөө зүгээр эрдэнэ чулуу эмэгтэй хүн хоёр жижиг байх тусмаа үн цэнтэй мэнтэй баба гэж нэг үг өгдөө. Тэгсэн чинь нөгөө үлцэх үгийн Укслатрын охин баяр жүжигчин баяр маягаа гоо орцогтэй гэдэг. Би бол орцогтой байхгүй. Би бол орцогтой эмэгтэй хүн гэж. Мөнзөө 1 м 20 байсан ч 2 м байсан ч би тайртай гинэ. Жагасаа хаанх баяр 1 м 90 см гэж шүү. Вау. Өнөөдөр 3-аа барьчвал тэгэл болох гээд байна даа л гэж би 160 гинэ. Рафтан дарсан ч 1.76 м. Би өндрөө хэлмээргүй санагчлаа гинэ. Мөнзүгэ манайхан сайн магтаад байж шиг. Тоглолтынхоо дууг баг зэрэг нэмчихээрэй гинэ. Окей. YouTube-ийнхаа дууг. Hello everyone, my name is Vikoy. I'm very happy to see you guys here. Oh, it's really happy to see you too. Зэдий зэвэрэн тоглогчтой ярилцаж байгаа юм байна. За би YouTube-ийнхаа дууг хараад байдаг. Уг нь бас нэлээд байна да. Speaker бассан юм Rất là байна. vui gặp bạn mà mình có 2 câu hỏi dành cho bạn. Bạn cho mình Ганкан biết là гонгон ганкан điều gì ганкан. quan trọng nhất À, mà ганкан đội ганкан của mình ганкан. đã thể hiện tốt cho cần phải khắc phục tốt trong cái trận đấu này. Энэ жилийн дэлхийн авах шалгаруулалт тэмцээний Grand Final-ыг каст хийх мэдлэг туршлагатай кастер хайж байна. Доор хаягаар холбогдно гэж кастер төвшин ингэж байна шүү. Цаадах чинь гинэ. Йоо. Энд нэг шалгарчих юмсан да тийм хайр байд юм болон их 50 хай. Really exciting to hear now. This is my final question for you. Which map do you think has a better chance of your team getting 198 point шүү one гинэ. and why? Dạ, đây là câu hỏi cuối cùng dành cho đội mình thì em nghĩ là cái biểu đồ nào Манай mà- хүн sơ đồ nào үзэж mà байгаа mình бол phấn đấu энэ mà được, манайхан ờ, үзэж байгаа biểu hiện tốt бол nhất? саяны линк руу би бас хуучин линк өөрийнх нь I think that the map is Ситигийн өөрийнх нь хувийн Facebook руу бас чат бичээд пэйжнийхаа линкийг явуулаад танилцаараа нэ тэргээд Right, Aaron Gale битсэн is гэтээ the ерөөсөө most синдэггүй OG маа. map Тэгээ I have одоо энэ seen, линкээр нь and дахиад that's явуулах. really Энэ good болохоор because that is exactly the place where юуных нь you линк wanna байгаа юм do бол best. та. So congratulations on your performance today. You have another halfway to go. So for now guys, get your Тоглолт hot эхлэхийн өмнө sauce Алекс-аас because we're ярьцлага going авч to байна best л for үзсэн the юм other өнзөг гүнэ. three Би харин matches of the үзег day. штэ. Нөгөө эхний мэп дээр би чинь YouTube-ийнхаа давхар дааг байж эхний мэп тоглолт эхлэхийн өмнө хийсэн юм уу? Бүх багуудаа гэл сайн судлаад каст хийж болно шүү гинэ. Ер нь бол бүх багуудаа би чи ерөнхийдөө судалгаа бол хийцэн шүү дээ. Метр хүрэхгүй нь яахын чимээгүй байх юм уу яахын гинэ. Ситиг орн та каст тиймэр байгаа мó гинэ. Үгүй хамт кастыг хүн хайж ин гэсэн юм уу? Overall rankings, okay. Base Clan pushing up here to the first place. Rejects in 5th place and Besiktas going up to 4th as well here 7. From 3rd place to 8th place, only За, Fangriman Geek Fam IT спортынхаа орол ранкинг эхний 3 байран дээр байраа хадгалсан хэвээр за араас нь Besiktas спортын тамирчид 134 поинттойгоор 4-р байран дээр гарч ирсэн байна. Араас нь Team Reject явж байгаа. За харин Team Entertainment 108, Game Lord 97, за Furious Gaming 74. За ер нь бол Game Lord-оос дээш баг тамирчдад бол 11 дэх байр руу орохын тулд Team Entertainment болон Viva Kid нартай өрсөлдөх тоглолтыг хийх юм байна. Мөнзөө бамгар хөөрхөн бамбруу шиг хөөрхөн хөөрдөм хөөрхөн өхрөө шиг хөөрхөн гинэ заахгүй. Тэр линкээр холбогдоо болохгүй бол би хилээд өгье гинэ. Баярлалаа DR2 босс. Юу ч гэсэн линкээр нь холбогдоод материалуудаа явуулаад пэйжний линк энэ төрөө өгье. Тэгээд судлах байлгүй дээ. Тэгээд Now we're back on Erangel. So there's the potential for those teams at the top to start taking some of those points back if they can't stop the momentum of the ones at the bottom, Jukes. the ceiling starting to rise. By the way, Yeah. I want to point that out for 11th place. Like, за ингээд we бид saw бүхэн that яг with одоо the bigger тоглолтын gap 4 дахь мапын тулаан буюу Erangel мапын тулааныг хүлээн авч үзэх гэж байна. Ер нь бол лайв стрим хийгээд ингээд каст хийж явахад Erangel мапын тулааныг гэхээр би бүр амар гоё дуртай. Тэгээд нэг тийм гоё байдаг аахгүй юу. Вау, чат хийчихсэн. Have y'all's teams to watch here going into the next match. Над руу чат бичсэн. За, хариулах хэрэгтэй. Энийг чатын хариуг нь хэн бичих үү? Glitter. I see you got 4 AM on there, of course, right? Ah, I mean, за. Seven kind of accidentally said it, okay? Because Seven was saying that the teams at the top have not really been performing
crazy well today. And that's literally all of the teams that I'm looking at. Okay, we're at the halfway mark of the day. And while we've seen some individual performances, some decent elims out of 4 Angry Men, T2K and Besiktas, I mean, no, it's not what we За saw yesterday. би нэг That's not гоё юм the хэлэх юм манайхаа. standards, that's not the Аа 17 elim wins. энэ харж байна. I want to see teams that За, are show us инх төвшин why төвшин they're жагаал at буюу the top CD right төвшөний now. хувийн They really start to Facebook turn it on and аккаунтаас great надад performance хариу in this ирсэн. tournament. Ойлголоо. Тэмдэглээд авчихъя. Ер нь бол онилсан 5 байгаа 5 хүн байна. Нэгэнд нь чи байгаа гэж надад хариу ирсэн байна. Йоо, вау. Maintain themselves above that 11th spot, and I mentioned it earlier too. The reason why Game Roll wasn't able to pass up 10 Entertainment as well is because 10 Entertainment was within those top 3 teams, so they're pretty much canceling. Яг гоё ярьжсэн чинь чат ороод иртiin да. Where 11th place starts rising, it's actually starting to catch up with 9th, 8th place. Those teams need to be careful. Well, I hope you guys are being careful as well out there and ready for some more Aaron Gale action. Get excited, get hyped. It is Zute and Isproxy. Одоо Erangel map-ын дулаан явагдах гэж байгаа шүү дээ. Тэгээд дахин нэг Miramar, дахин нэг Erangel map буюу 3 map-ын дулааны хэдүүлэх хүлээ авч үзэх болно. Ер нь бол юм бол нэлээд бас шавтрах шатандаа ороод ширүүсэж байна. За амжилт гэсэн байна. Би байх юм уу даа гинэ. Шгүүдээ гэсэн мэд баярлалаа. Ямар гоё мэдээд болчих. За тэгээд 5-1 гинэ. Тэгээ бас амар баярлалаа штэ юм шиг боловч цаагаар эн чинь бас аюу амар хариуцлага тим юм шаардж байгаа штэ. Вау, эхний тоон зурлаг биелээ болоход ойрхон байна да. Баяр үргээ боломжийг алдаж болохгүй гэсэн баярлалаа. Маш хайртай. Компьютер унтраад тасны дараа гэрлээ асаагүйсэн шүү дээ. Дааж нэг юм саарл гараад исэн. Нэг нь дэн биш, нэгт нь байгаа гэсэн биш юм өнцөшгаа гэсэн байна. Нэгт нь нэг 5-1 байгаа гэсэн дээ. Тэгээд онилж байгаа 5 хүн байгаа гэсэн л юм байна л да. Амжилт руу гэсэн гам бол тосон л юм. Баярлаа. Болор сайхан боорын амжилт гэсэн байна. Баярлаа. За ингээд хэдүүлээ дөрөвт мап болох Erangel map-ын тоглолтод анхаарлаа хандуулъя. Тоглогчид өргөмдөд орсон байгаа учраас би камера авахар шийдлээ. IT спортынхантай тоглолтын өндөр амжилтыг хүсье. Гал гарсан ширүүн тоглолтоор бид эдийг бас баярлуулна хаа гэдэгт итгэлтэй байна. Эхний асуудал маш сайн байх хэрэгтэй л гэж байна. Би одоо нэг RTX ядаж 230 мөчтэйг аваад тавьчихсан. Уг нь бол миний компьютер гайгүй сайн компьютер л тоо. Ер нь бол гайгүй. Гэхдээ бүр амар бол бүр тулцсан бол биш л дээ. Now, Furious Gaming, this is a team that does have potential to really pack a punch. Гай комент гэдэг бичиж байгаа үзэгчтэй топ фоттой маш баярлаа. Урам зориг өгч бод баяртай. Өнөөдөр үнэхээр сайхан өдөр байна. I think it's about time. It's about high time to change it up a little bit. Bring in that sub. It's worked for some teams. За ингээд тоглолтын нийтдээ 24 матч явагдахаас 16 дахь матчын тоглолт буюу өнөөдрийн тоглолтын 4 дахь матч Erangel map-ын тулаан эхлэж байна. Pirmarskas, Lepoko, Milta Power чиглэлтэй онгоцны нислэг үүлдэгдэж байгаа. За IT спортын эндээс наагаараа буухах та. How to get things together, and we're starting it off with the very southern plane path. Once again, this group has had this plane path in particular at least 3 times by now. Man, and it spells out that the Besiktas гэж уншдаг штэ би угаасаа би Besiktas ингэж энэ төр уншаагүй штэ. Besiktas гэж уншдаг аа шүү мөгчглаа. It was just like, yeah, have the west. Then we've had it head all the way up into the north, into those crazy troll bridges, into the clown bridges as you were talking about them. We've had ridiculous zones paired with this kind of a flight path. So now the question is, will Erangel, for once, be kind, or will it bring in the chaos? I'm surprising to see 4 AM now. Зэнгэд багт амирчд ямар ч өөртөө өөртөө позишнроо өсрөлтөд исэн IT спортын ноороо буухан тодорхой. За амжилт гэсэн минь Батбаян баярлаа. Финалын штэ кастрлахын төлөө урагшаа гэсэн минь Батлаг баярлаа. Төвшөө тэлээдэг гинэ гандуулга. За би каст гэж байгаа шт Монголд очиод баг хальт мэдэж магадгүй л ах гэсэн мань жагаа сайхан тулгаа. Амжилт IT мөнзөдөө бас амжилт гинэ баярлаа. Мөнзөө батаараа сонгох болно гэсэн байна. Сид каст их болж байгаа гэсэн тэгээл хүн хайж байгаа хаа. За first game Milovan хажууд Fire Angry Men тавьж буусан. За энэ чинээс гой noise cancelтэй сууж байгаа Fire Angry Men нэг тоглогчийг чамаагүй
Нэгийн ч хамаагүй л нэг тэгээд авчихсан. Кинчэн хашааны гадна гарч ирэхгүй. Зөрөөд нөгөө талаар нь Кинчэн гоё штэ гүйж авч гоё нокыг Милован өгсөн. Дахиад Кинчэн дээр дабл нокаутыг өгсөн. First game Милован бэсима. Энэхүү тоглож Angry Man-д хоёр тоглож гинхүү. Early game дээр eliminate хийж авсан. First blood-ыг First game багтаа авчирч байна. Wow, nice show bro. First game за тэр Милованыг харснаа хайцрон дуусгасан. Eliminated болсон тоглож байгаа create руу маш олон удаан буудсан. Энэ бол ямар нэг имийг илэрхийлж байгаа илэрхийлэмж штэ. Дулманаар Vinicom уншихгүй байна гинэ. Яасан. 3 дараас нь чи гидчихил та одоо л гэж. Галасаа IC гэсэн байна мэдээж. Angry Man, Kinchen болон Good Show нар галдсан. VVX Svanner үлдсэн байгаа. Out of first place after this very game. Hey, that's super sub for Furious Gaming. Here they are. Getting that also. Гаtka дээр угаасаа Angry Man first game-ийн тэрвэрлэж яг Гаткагийн олон байшинд 2-3 ч удаа ер нь бол тэрвэрлэж буултыг хийж исэн баг л та. Энэ Gatка яг энэ позишн дээр буудаг штэ. Obstacle moving into the eastern portion of Gatka. Бэлгэн ариуслан хайш шүүчиг нэ. All of these engagements they do come with those risks. I mean, that was a 2v1 for Angry Men, but because we are at the stage that we're at, we're in PMGC. You give any of these members, like we've been saying, one little tiny inch, they're gonna take you for a mile. They're gonna take you for 2 of your players. So an opportunity now, yes, to close out the rest of Angry Men. Зэнгэд гол өрсөлдөгч болох overall ranking 1-р парен дээр явж байгаа Angry Man-ын 2 тоглож элемент толгойч тоглолтноос гарсан байдгийм. Энэ бол манад баг тамирчдад бол гой боломж сайн үр дүн авчих болно. Deserve Gurnet Little Rate гэсэн байх шүү. За Rabis Trent Killer Week Team Reject Divine Falcon Never Loner Grenade attack rating Jacksalt-д орт юм байна. Их л уурн хүчтэй хэхэ гэсэн мань харин энэ бол ямар нэг юм ийг л илэрхийлж байгаа. Санаалга байхаа гэсэн мань яг л санаалга те. За зүгээр гараа те. Хоёр толгоч чинь бий бол зүгээр аваад залчлаа шүү л гэдэг шиг байна. За ясна Полина Team Entertainment болон Falcon Team-ийн хооронд What is the largest zooming scope in PUBG Mobile? Мэдээж Dynamics шүү те. Гой асуултад бас тавигдах юм а тэнд. They know what's hiding for them on the other side of Yasnaya. They know what's what potential neighbors they might be looking at. Team Falcon. За Viva Kids. Georging уртлын апартмент дээр лүүдийг хийдэг баг танарчид. On that Sandhawk, and that was not an easy Sandhawk by any means necessary for them. No, not at all. We had a quiz pop up just now. What's the largest Viva Kids. PUBG Mobile? 12% of people answered the 32x. Good to know who the trolls are. Fangman Sven ажлаар first game Milo and Deadly Georgia High Ground руу чеклээд инфо авахаар багт өгсөн. Yeah. From like the top of the hilltop, like, yes, those are some lovely leaves right there. 32x. Imagine using that, like scoping into someone's head when you're standing right next to them. За Milo нь гоё чеклж инфо авчинда яг VVX Sven and Deadly High Ground руу гараад ирсэн. Still very close by to 4 a.m. I think they know this might be 4 a.m. They're coming in very aggressive. I mean, 4 a.m. no vehicles, right? Where else could they go for the next source of loot? I think Furious Gaming has correctly predicted where they could be. За Angry Man first game 3-гээ шахаад аваад ирсэн нөгөө талаас нь за багийн талаач Milo буугаад ирсэн. За Angry Man-тэй үзүүл үзчихье гэж байгаа юм байна. Хүний дотоодаа баг руу full squad шахаад талал яаж хийж байгаа л хоёр хүн нэг л нөт хийгээд авчин. Эхний knockdown-ыг Sven дээр өгсөн цаатанд VVX явж байгаа. First game-ийн гоё яана, гоё яана. Now it's a 4v1. Angry Man-ийн инхүү хамгийн ихний дэлгэнэ төлөвч тоглолтноос арчин гаргасан байдаг юм. Go. Furious Gaming. 4 eliminations are Фернани спрей гэж харж байна. Эднэр үнэхээр бас гоё. Тэр хартаа хайрцаг спрей өгöd үнэхээр өөртөө бас илэрхийлж шүү, хэлж шүү. За Angry Man team up, letting them know we got 16 дугаар байран дээр тэг гэлтэй унссан байдаг юм а. 15 тимийн 60 тоглогчийн тулааныг цааш бид өргөжлүүлэн the үзсэн. entire week. Even when they were forced to fight, I don't think we saw them like put up an aggressive stance. We haven't. Right? That was the most aggressive
we've ever seen them so far. And what do you know? 4 eliminations to keep 4 alive, and we're only 7 minutes in. Furious Gaming keeping to their namesake for the first time in what's felt like the entirety of these 3 days so far. Yeah. Match 16, they bring in that, well, furious action, that furious energy. Maybe they were waiting for that super sub. Like you said, maybe it's the momentum. Maybe it's just the general energy. You know, someone bringing in someone positive into that team can drastically change the mentality of your team. I mean, how many positions have you been in? You know, situations in a team where, you know, things are looking bad. It's been rough. You get that one member in and they're just hyped, man. They are just bringing in the good vibes. They're bringing in that positive mentality. Complete switch up, a 180 performance as soon as that mentality game is strong. So loving the fact that we're seeing that come through here for Furious Gaming. These subs, man, they have been so impactful this week. And yes, like I said, some Game Lord rotation за Jordan high ground руу уртлаасаа Game Lord-ийн хөгсөд ороод ирлээ. IT Sport Blue Zone-ы гадна талаас Genesis Dogma мөн зооны гадна талаас орж ирнэ. making in a lovely little bit of a switch up here towards Everest, but Vivo Key might have beat them to the punch here. We do see Adrian just a little bit further up, might be coming through on the opposite end, but for now has slowed down. Looking Very for information. curious. Yeah, both teams going for Everest. This is on the very western edge of the first circle. You can see here now on the minimap, no real reason to contest Everest. Circle shifts. Okay, this circle, it just went from like a pretty normal circle all of a sudden to a very tricky circle. Placement center Rostock Center-тэй зон датсан. IT Sport-ийн за Милда хотын гүрийг гарч ирээд Genesis гүүрэн дээр отоо гэж зогсоод байх юм а. Team Entertainment Morum the Trend Rig Inspiration за Trend гэл бол Severna чиглэлээс локейшнтай баг тамирчид гарч ирж байгаа нь тодорхой. Trend гэл багийн ихний kill point орж байна. Similar situation, it does not make it any easier to navigate this one out. Trying to kill another team that has been so consistent, holding on to the top slots. Genesis Dogma. IT Alex Genesis Dogma яг ингэж отоо хийжсэн Alex-ийг дуусгачлаа. IT Sport. Their own medicine, Alex. Genesis ямар амар отоо хийж байна. Zeol Ice-нар буцаад наалсан. They're gonna go back all the way to military-based island because they're not having any of it. Quite fitting for IHC to get camped there, but very The Xavier за зүүн талын хайргандас Gig Fam Xavier Rabis ашаан алахгүй бол зүүн талын хайргандас Gig Fam-ийн спрей өгчих боломжтой. Lamborghini Gig Fam-ийн снайпыг хажуудлаас нь суглаад авах хэрэгтэй. Lamborghini юу хийсэн бэ? Буугаа суглаад яа. changing things. Сомлаад байгаа юм байна л да. Lamborghini сугалж авч чадсангүй яг нүдэн дээр Gig Fam-ийн толгой хажуугаар өнгөрлөө штэ. Микийг сугалж боломж байсан. That might be just to pay them back for what IHC did to them on Miramar, where they like absolutely 100%. bullied them. Right, so I mean, a point to point, good change up for Genesis Dogma. I respect it. Gig Fam руу Lamborghini дэш MR-6-ын single type-ууд өгөөд хэлсэн. За яг George дээр Rosak дээр эзэн суусан баг гэвэл GK Esport-ийн байгаа. Geek Fam right up alongside Nongshim Red Force, who we know, and we can see it there on the right-hand side, feeling a little bit rough these past couple of days, but they've shown some glimpses of hope. They've shown a couple of those engagements that are looking, you know, a lot tighter. They're looking a lot stronger. I'm still waiting for that answer for them. Trying to kill, currently in 6th position. And Falcons, I mean, this Team Falcon potential against яг ойролцоо зүүн талын high ground-аар Trend kill-ийн дээдлийн high ground-аар position-тэй байгаа юм байна да. Trend kill Team Falcon-ын тулаан болж магадгүй. За Genesis Kids Dogma Милда хотын гүүрэн дээр отоо гэжсэн баг тамирчид Blue Zone-аас гарч ирж байгаа. IT Sport-ийн нөгөө талын гүүрээр гарах орлогыг хийж байгаа болов. Falcons, one of the teams that also did the sub like I think yesterday, pretty early into the day, if I'm not mistaken. And today. And today. IT Sport за Fair Fire-ийн гүүрээр гарч ирж байгаа юм байна. Was that only today? Нэг толгоч алдсан байгаа тамирчид Gig Fam-ыг одоо унгаад өгөх хэрэгтэй. Gig Fam eliminate болох хэрэгтэй байгаа. I'm gonna have to scroll through that. Өнөөдрийн 6 map-ээс 4 дахь map би өнөөдрийн тоглолт ихэн талтаа орчихсон. Had previous Rosak за Rosak-ийн артлын high ground яг энэ Rosak-аас дамжиж гардаг гүр болон ясны талын энэ 3 гүрээр бол маш олон баг тамирч rotation гарна. Дээрээс нь Trent Eagle яг одоо Rosak-ийн артлын high ground нэр зооны центрийг эзэлсэн байна. Артлаас нь Team Falcon орж ирнэ. За баруун хойдлоос Shooter Range чиглэлээс Game Lord орж ирэх бол Josh талаас First Gaming-ийн тамирчид орж ирэх нэ. And Game Lawns right through, trying to kill a
Akashi will take a little bit of that action, a little bit of that damage. Genesis Dogma up here against Besiktas, at least one from Besiktas, who is very, very isolated from the rest. Бишгтас Sun HP за GDS-ийн тамирчны гадна талд Harry Potter дээр суудсан байсан. За Alnod инфо авцсан толгоч руу нээд явуулаад эхэлсэн юм байна. Бишгтас Sun HP Genesis дээр knockdown-ыг өгцөн, эхний knock-ыг өгцөн байгаа. Бишгтасын бусад тамирч нь хаана ирж байгаа юм бэ? Ганц болоод тамирч нь бахан бусд нь энэ хавьд байхгүй. Aln дээр knockdown-ыг Gig Fam өгсөн. Gig Fam уртлын high ground-аас гараад ирсэн. Geek Fam close by, hearing those gunshots, getting curious. I think Geek Fam actually picked up the elimination, so Geek Fam, yeah, will steal that one away. За Geek Fam бол Rosaki-ийн зүүн They do have control. жигүрт инхүү позишныг эзэлсэн байгаа. Арт руугаа давхан болж яг Genesis руу байдчих боломж байсан. Гэхдээ тэд буцаад татчихж байгаа юм байна. Ер нь бол гүүрээрээ артлын high ground руу эртгэн гарья гэсэн сонголт хийж байгаа юм байна да. Back to the game plan. Rotating across this bridge that we've held control of. За бүгд G дээр нөлөн гинэ. Which they've, been able to scout out and it's clear. And as exactly 15 тимийн 57 тамирчны тулаан үргэлжлүүлж байна. Rosaki-ийн артлын high ground Harry Potter дээр инхүү Geek Fam-ийн ирж позишныг эзэлсэн. Ер нь бол ашигтай байрлал да. Xavier Rabisig Game Lord-ийн тамирч knockdown хийсэн боловч зөрүүлээд Narval-ыг knocklаад авч байгаа юм байна. Game дээр Akashi Xavier Frank дээр хоёр дахь knock-ыг өгсөн. За Xavier double knockout-тай болсон. Яг уртлын compound дээр гэхдээ Lamborghini байгаа. Robs Lamborghini мөргөөд аваад ирсэн. Game Lord-ийн Xavier-ыг мөргөөд аваад ирж байгаа юм байна. Баг тамирчны толон үнэхээр ширүүн болоод эдгээр үнэхээр бас game модод тавьчихжээ. Lamborghini руу шахсан 3 тоглогч. 3v1 and you deny 2 revives, but pushing into this compound allows Lamborghini to stall as best as he can. Rams knockdown өгсөн. Xavier Lamborghini руу за GLDB Game Lord-ийн 3 тамирчин зэрэг шахчих юм бол уртлын high ground-аас 2 тоглогч нь орж ин. Гэхдээ энэ хооронд Lamborghini-г дуусгаад авчих хэрэгтэй. Rams Lamborghini-г унгаж чадсангүй доотлоос нь нөхөж гарч ирэхгүй юу хүн? Яа, ирсэнгүй. Vico ажиллаар Viva Kit-ийн тамирчид яваад өнгөрсөн Lamborghini Del Kit дараа байж байгаа. Akashi сая дараа хүнтэйгээ зэрэгцээ дэше зэрэг шахсан бол Lamborghini дээр knockdown явчих хэвээр байсан. Гэтэ тэд тэгж чадсангүй. IT Sport First Gaming-ийн хажуухан талд орж ирсэн. Plays in the Center Team Reject эзэлсэн байдаг байна шүү. Lamborghini knockout болчлоо. Яа. Xavier-ийн татаж цаана Viva Kit-тэй бас болж NS Red Force Genesis-тэй байлцсан. NS Red Force дуусах болтугай гэж Genesis-ийг дуусгасанчлэр юм уу? NS Red Force-ийн багийн ихний kill point орж байна. Тэд Genesis-тэй 4-3 дүүлэг хийх болно. IT Zio first game Fernando knockdown-ыг өгсөн. IT Sport-ийн first game-тэй маш ойрхон position дээр байсан. Тэгээд хоёр багийн тулаан явагдаад эхэлсэн. Viva Kid Diego Xavier Frank-ийг дуусгаж байна. Ингэснээр Xavier 4 kill point-тэй 14 дугаар байран дээр тоглолтыг дуусгасан бол аг одоо 13 тимийн 48 тоглогчийн тулааныг бид бүхэн хүлээн авч үзэх болно. FaZe Clan за дэшигээ гүүрээрээ дээдлрүүгээ high ground руу өсөд гараа явсан. First game Milovan Trent Gillen Raid knockdown өгсөн. Trent Gillen Jane-ийг Team Reject Rage knockdown хийсэн. За Trent бол 2 3 талаасаа инхүү spray аваад хэлсэн. NS Red Force Genesis-ийг 4-9-3 дүүлэнийг тулааныг хийж байгаа. Гэхдээ 2 минутын дараа Blues-ын шахатын 2 баг тамирчтай аль нэг нь зоорог орох нь Ziad Godless and First Gaming First-ийн солилцооны толгойч аваад ирсэн. Milovan дээр Viva Kid Adrian knockdown-ыг өгсөн. First Gaming баг тэнд дуусч байгаа юм шүү. IT Sport-аас 2 knockout-тэй дахиад 1 knock-ыг нээдэр өгчөж байгаа. NS Red Force Genesis мөргөд очлаа. 4-3 дүүл дээр NS Red Force баг тоглолтын даваатай учраас энэ дүүлийг NS Red Force-ын баг авчих юм болоо да. Болоогүй гүүрний эсрэг талаас high ground-аас FaZe Clan-ын Tonic Genesis-ийн тоглогч дээр knockdown-ыг өгсөн. За гүүрлөө шахсан байсан тоглогч Aln-ыг бол тэндээ дуусгаж байгаа. NS Red Force 4-2 талааныг Genesis-тэй хийх болно. Хүний илүүтэй NS Red Force энэ бөөмөртөр нэгэд нь орцсон доо. NS Red Force Genesis-ийг дуусгаж авсан. First game-ийн дөрвөлнөш point-тэй 13 дугаар байран дээр унаж байна. За 12 дугаар байран дээр инхүү Genesis-гийн Dogma дуусгаж байна. Тэд 1 kill point-тэй явж ирсэн. 11 тимийн 41 тамирчин үлдсэн. IT Sport-ийн тамирчид 2 elimination point хийгээд авсан. Эндээс
Furious Game-ийн хоёр тоглогчдыг eliminate хийж авсан баха. Because now baited, battered and bruised, they need to make this rotation across the line of FaZe and their line of sight. And Tony K is the linchpin of it all. He's going to let some Оо players сонноос pass by. нэрэ caster төвшин чин co-caster сонгоцсон байна. Нөгөө Vice гэж залуу байдаг штэ. Vice гэдэг caster Vice гэсэн. Нэр нь хин гэдэг баха бэлгүүн хин гэдэг лээ. Бэлэгтчүүлээ. Сонгоцсон юм бэ нлээ. Тэгээд сая 5 минутын өмнө пост оруулсан байна. Тэгээд ер нь бол сонгогдож чадаагүй гэсэн үг. Гэтэ би бас тэгээр унахгүй. NS Red Force спорт усан дээр сэлж байгаа урдаас нь FaZe Tonic knockdown өгсөн NS Red Force double knockout-ыг FaZe Clan-ын өгсөн байдаг юм ба. No players just getting caught for no reason. NS Red Force-ыг дээдлээс нь дуусгасан. NS Red Force 3 киллээд 11 дэх байран дээр дуусаж 10 тимийн 37 тоглож үлдсэн. IT Sport-ын тоглолтын баруун хойдлын захаас инхүү Zone Dodgers rotation ихэд бэлэн байдалтайгаа FaZe Clan-ын багаараа дөрвөлэн дэшин поинттай болж авлаа. Into another, literally into a bit of a bridge camp. What options do they have? Vivo Keyed moving on in. Каса төвшин official show хийлээ. Иймэрхүү юм чинь анханасаа тохиргоотой байдаг л да. Худлаа зар тавьж сонгоо шалгаруулж байгаа дөрөв зүйл ард түмнийг хуурдаг. Манай Монгол компаниудын бодлоготой яг адилхан байна л гэсэн мэн. Position once again for Rejects, and we've seen this before. When Rejects get that center zone compound, they have been lighting up the feed, man. They have been hitting in some massive games. IT Sport-ын артлаас за Team Falcon бол Collectors-ийн хүү IT Sport руу Black-нд байгаа тоглож руу гал нэгэд эхэлж байгаа. Godless гэхдээ инфо авцаж Team Falcon-д бол өлхөн үзчих хэмжээний баг тамирч чадчихжээ. За яг хоо тэд нар бол зооныхоо центрт орж ирсэн. Godless зооны гадна л байгаа юм байна л да. Хоёр тоглож бол зооргоо шахаад орцсон байгаа. Chamber-тэй юм тун утгагүй FaZe Clan-тай дайнтланыг хийх болно. Team Reject Rage 20 килэн Drainer knockdown-ыг өгсөн. За Chamber-тэй дээдлийн high ground руу FaZe-ийн болон Geek Fam-ийн тамирчид гараад ирсэн. FaZe-тэй Chamber-ийн rotation бараг л туллаа. Тэд NS Red Force болон Genesis-ийг дуусгаад тоглолтод оролцож байгаа. Chamber-ийн ясаа Polinaгийн гүүртлээс шахаж орж ин тойрог тэдэг угаасаа нааш нь явуулах хэрэгтэй болно. Moving on in. Tem Entertainment right up ahead of them, maybe potentially. FaZe Winter-ос knockdown явсан. Viva Kid-ийн Drigo-дөр knockdown бас ирсэн. За Tem Entertainment FaZe Clan-ы артлаас зорго ор шаардлагатай болно. Минут 30 секундаар татсан. Viva Kid Background-ээр Sandwich knockdown-ыг өгчлөө. Ингэснээр Viva Kid-ийн Adrian багаас соолоо үлдэж байгаа юм байна. Багийн нэг талаас нокорсон байгаа. Тэн дээр бол revive хийх боломжгүй Adrian шууд аршаага налсан цаашаа. Geek Fam FaZe-ийн like and knockdown-ыг өгсөн. Geek Fam эсрэг FaZe Clan тун утга Tem Entertainment мөн Geek Fam-д тулах хэвээр. Geek Fam одоо унах хэрэгтэй байгаа. They've been quiet as compared to day number 1, but even being so quiet, they're still second place overall. That's just that consistency. But now we might see the monstrous Geek Fam that we saw out of day 1 that took first. Vivo Kid 2 шин поинттай 10 дугаар байран дээр дууссан 9 тимийн 31-нд тоглож үлдсэн. За FaZe Mr. Fire болон Tonic нар үлдчихлээ. Geek Fam эсрэг full squad гэж тоглолтыг хийж уучраа таарсан. Гэхдээ FaZe Clan-ы артлаас Tem Entertainment бас орж иж байгаа зооны захаас. These are two powerhouse hitting teams, especially with Tem Entertainment proving themselves. FaZe find themselves in a very tough position. Just to add on to the list of teams they need to worry about is Besiktas still in the vicinity. FaZe за яг Tem Entertainment-ийн зооны захад цааталт нь Besiktas бас мөн ойрхон байралтай байгаа. Team Falcon байна. Tem Entertainment rotation Team Falcon руу очих юм бол дуусна. Baby-д knockdown-ыг Tonic өгсөн. Baby-г дуусгаад FaZe-ийн багийн 5 дахь хилэн шин point нь орж багаараа тэд dominating kill-д хүрлээ. 9 тимийн 30 тоглогч. IT Sport-ын чиг үнэртэй дээ нүггүй юу гэж FaZe Clan 5 elimination point-тэй 9-р байранд дуусаж байна. 8 тимийн 27 тоглогчийн тулааныг бид цааш үргэлжлүүлэн үзэн. Geek Fam Jammer дээр knockdown ирсэн. За Besiktas руу Geek Fam-ийн шахаад ирэх юм бол хоёр knockout-ыг юу хай дээр Besiktas амжилттай өгсөн. Гоё явж ин да. За Geek Fam-ийн хоёр тоглогч нокорсон байгаа гэдэг чинь бас
Боломжийн үзүүлэлт гэдэг чинь биш тас гэтээ 2-8 байна л да. Уг нь бол 2-2 дүүл хийхэд болохгүй нь юу ах вэ? Гэхдээ тэд Play-ийнхаа центрийг Camfound эзэлсэн байгаа учраас эндээс бол гарахыг хүсэхгүй байгаа нь мэдээж тэр хооронд Geek Fam-ийн хүмүүсээ өлгөө босгоод ирлгүй яах вэ? IT Sport за баруун талын high ground-н дээр байгаа. Гэхдээ тэд заатгаа дараагийн зоонд уршаа орох шаардлагатай IT Sport-ийн Full Squad-ра Train to Kill, Team Reject, GK Sport за Team Falcon Full Squad-аар явж байгаа. Geek Fam дээр нокоо барьж босгоогүй юу? За одоо л босгох гэж байгаа юм шиг байна. Юу хайдер одоо л revive явагдана. За GK Sport-ийн Train to Kill тал руугаа шахаад аваад ирлээ. Энэ хоёр баг хоорондоо байлдах нь зүйтэй байлдах хэрэгтэй. GK on the south controlling that huge giant ridge line. They're in a comfortable spot for now. GK за GK-ийн бодлого бол тэд чек хийх зорилготой тоглолтыг хийж байгаа ах. IT өмнө яасан мэг IT Sport-ийн өмнө бас нэлээд эртгэн биш ээ нэлээд сүүлрээ унсан штэ. Зүгээрээ чи удахгүй топ 1 кастер болно. За гэнэ хав даймын гэрэл зураг стэйхэн баярлаа. GK Satan руу мини 8x single tap U-Highs явсан. GK ерөөхдөө хоёр багийн донд сэндвичийн байрлалд орчлоо да. Артлаас нь Geek Fam шахаж байгаа бол яг уртлаад Train to Kill-тэй байлдах хэрэгтэй болчиход байгаа. Аль нэгэн багтал руугаа байлдахгүй бол байдал хэцүү дээ штэ. They will be disengaging into the path line of Train to Kill. A lot of options. Once again, a little bit of a lateral engagement here that they need to take up the hilltop if they want to get themselves closer to zone. These trees are the only bits of cover they have left. Smoke's blooming, but Snipes manages to spot Gate just at the last second. He's gonna push up aggressive here. Geek Fam just really understanding how to apply pressure. Spray of bullets and then instantly right back. Кастер мөн зөвлөг мөрөдөл кастер төвшин official-тай хамт official cast их Монголын анхны эмэгтэй кастер байх байлаа. Кастер Voice Neko good luck гэд манай модератор биччихжээ. 8-27 талаачийн тулаан цааш үргэлжлэж байгаа. IT Sport-ын хоёулын шампионтд тэд зооны цагаас уршилж орохдоо заавал ч хуурдлаа Team Reject-тэй байлдах болно. Team Reject эсвэл eliminate хийж аваад Camfound-ыг эзэлчмээр л position юм одоо. Гэхдээ л эднэрийн зооны rotation бас эвгүй маа. Яг уртлын Camfound дээр бүтэн squad энэ camp хамгаалаад тоглож байгаа. Team Entertainment as a Zifter explosion damage өгсөн Geek Fam-ийн knockdown өгсөн. Цаалаас Owens Next хүн дээр revive хийхдээ Team Falcon-ы тоглож IT Godless дээр knockdown өгөөд kill-дэд авчлаа. IT Sport-ын хоёулаа үлдсэн. IC Ziol нар үлдлээ. Team Reject руу орж ирж байгаа л да. IT Sport-ын өөр сонголт угаасаа байсангүй зоргоо орж ирэх. Team Falcon талаасаа Ziol дээр Justice-ны нээд ороод ирсэн. Яа IT Sport-ын хайрг боллоо да. IC босоод наашаа шахаад орж ирсэн. Уу улаан тоглогчтой яах нь үдэ бүтэн squad руу шахаж орж зяа дууссан. Зоонд үнэхэр хайргүй шахуулчих юм. IT Sport 2 линэшн поинттай 7 дугаар байран дээр унаж байна. It seems like they always edge into the circle and then get paced apart. It happened in Mirror. 6 тимийн 20-оор тоглож үлдсэн. They had 4 players up. Geek Fam одоо хүртэл full squad-аар унаагүй явж байгаа гэдэг чинь маш сонирхолтой байна. Магадгүй ч гэдэг юм уу Geek Fam-ийн overall rank-ийн 1-р байрлал гарцсан байгаа Alizé-ний Angry Man-аар доош унах нь тодорхой болсон. GK Ragnar дээр Train to Kill Rodriguez knockdown ороод ирсэн. Train to Kill багаараа 5 линэш шумбойд өмнөдийн киллэнд хүрсэн. Train to Kill-ийн тэгвэл бүр үзээд бүр Geek Fam-ийг бүр дуусгах хэрэгтэй штэ. Team Falcon Yosef Geek Fam-ийн Sniper knockdown өгсөн бол U-High GK-ийн Satan дээр knockdown өгсөн. Mika дээр яа гой нэд ороод ирсэн штэ. Geek Fam double knockout-тай болцсон байгаа. Team Falcon урлаа Geek Fam-тэй гой байлж шүү. Geek Fam now 2 down, 2 to recover, but then again that decision they have to still get themselves into zone. Falcons, this is an opportunity now to take out the likes of Geek Fam if they ever were looking for an opportunity. Geek Fam root за U-High нар багийнхаа хоёр хүн дээр зэрэг revive хийж байгаа. Team Falcon надлаас нэд молагаар үнэндээ л уг нь залхааж байна. Гэхдээ тэд нэр range болол оноочтой очихгүй байгаа. Last наша багада чеклээд гаад ирсэн баха. Зэко Geek Fam-ийн хоёр талаарч босгоод ирсэн. Тэд буцаад full squad-аар болчлоо. Yeah. No. Way too passive and now they push.
Now is way too late. Дамари нокдаун хийгээд басан. За, Geek Fam-ийн зогсоошгүй unsurvivable 11-ийн киллэнд хүрсэн. Damn, Team Falcon үнэндээ даваа талтай байсан баг шахаж чадсангүй. Инхээр л бүр муу гэдгийг мэддэг юм аа. Ясбэг хажуудлаар юу хай мөргөд байгаад байсан. За одоо сүүлийн талаач Neville үнэ дуусгасан. Team Falcon их 6 дугаар байран дээр tick kill point-тэй унлаа. Үнэндээ тэр Geek Fam дээр double knockout өгсөн байсан талаачд дуушаа шахаж чадахгүй. Geek Fam-ийн нэг талаачийг дуусгасан. Team Reject Geek Fam-тай үзэх юм зүтэй. Арай илүү үзчихээр магадгүй Team Reject гэж магадгүй юм аа. Trent гилийнхэн бас үзэл үзэн л дээ Geek Fam-тай. Дандаа дотор хөтөш яваад зооны 90%-аас тоглох гэдэг унчаад байх шиг санагдаад байх юм аа. Зооны 60-70%-аас ч юм уу тоглолмоо санагдаад байх юм аа гэсэн бай. Geek Fam сайн даа биш ээ. Geek Fam-д тулж байгаа баг нь муудаа алчаад штэ. Geek Fam-ро сая Team Falcon double knockout өгсөн байгаа. Double knockout гэдэг бол багийн 50% тоглож нар тоглолтод оролцох боломжгүй л гэсэн үг штэ. Энэ үе дээр нь бүтэн squad-ээр явж байгаа Team Falcon шахаж чадахгүй байна гэдэг чинь үнэхээр бас даа нэр үнэхээр энэ баг муугаал харуулж байгаа. Түүнээс шинэ баг за одоо бол энэ боломжийг алдахгүй шүү хэдүүлээ. Одоо 2 нок өгсөн бол одоо дуусгах шүү гэд явхад одоо шалтгаан юу явах вэ те? Geek Fam, Team Reject, Trent to kill, Bishiktas болон GK-ийн содо толооч гайд нар үлдсэн байна. Rangy's gonna drive over, maybe spot out a head or two in the grass. It's gonna give them good info here. Yo, he definitely Trent to kill legendary мөргөөд гарсан Team Reject, Reggie, Justice knockdown Rig өгсөн. За Rig-ийн spray өгн гоё штэ. Хажуудлаар нь GK-ийн гайд дуусгах гэжсэн. Wow, GK 3 гэлээ 5 дээр онооч байна. Team Reject-ийн толгочдыг Trent гилийнхаа уг нь за яг Justice ихний ног өгсөн. Зөөлөгөөс Legend руу нээд явцсан. Нээд нь Legend дуусган тодорхойлсон. Trent гилийнхэн соло тамирчинтай үлдэж байна. Sanders соло үлдсэн. Team Reject багаараа dominating kill-д хүрсэн. the ever so aggressive Geek Fam. You highs in a perfect position to stop the revives and actually cut down the entire. Дөрөв тим 9 доллар тоглож цаашаа өргөжлүүлсэн. За Geek Fam plays on the Team Reject dual knockdown-тай олчлаа. Geek Fam-ийн юу хаа энэ баруун талаар ямар амар шахаж гарч ирвэ. Team Reject dual-ээс холоо үлдсэн үү? Sandish Bishiktas-ын зээсрөө knockdown болох боломжтой байсан. За Bishiktas гэтэл Trent гэлийг дуусгаж байна. Trent гэл 7 гэлтэй 4 дээр дуусгаж 3 тимийн дотоод тоглож Geek Fam-ийн чиг хийх нь тодорхойлсон. Geek Fam-ыг одоо өөр хэн зогсоох юм бэ? Юу хаярлаас нь Divine-ыг дуусгаж өгнө. Bishiktas за Team Reject 5 киллтэй 3 дээр дуусгаж Geek Fam-ээс Bishiktas-ын соло талж зээси Enjoy дээр revive хийж амжих юм уу? Geek Fam Rampage буюу багийн 15 дахь хилэндээ шин point хийсэн. Yes, Zesi гэдэг гой нок өгсөн. Zesi дахиад доошо каверлчих хэрэгтэй. Юу хаяатай нэг ширнэг дүүлийг хийх боломжтой штэ. Zesi хүнээ барих гэдэг буруу зүгээр энэ чиглэлээр үзэхтэйсэн байхгүй да. Одоо reject сайжирсан байна шүү л гэж чи яа мөн зүгээс хийдэг алдчихлаа гэж бодлаа шүү гинэ. Одоо Xavier Gamelord Foy's энэ гурыг дарж л байх хэрэгтэй идэл гайл олон шүү гэсэн байна. За ингээд Geek Fam-ийн чек хийсэн. Багийн тоглооч юу хаяа хувьд 1086 damage-ийг 8 элемент шум point-тай үзүүлснээр энэхүү дөрөвдөх Ferangel map-ийн MVP тоглооч шалгарч байна. За тасалдгүй reaction дарж байгаа та нартай маш баярлалаа. За тэгээд хандийнхаа энд идэвхтэй нэг дээр манайхан төрөн гоё хандийнхаа энийг 5-5k-аар гоё давуулгалаад хандийнхаа энд маш идэвхтэй нэгдсэн. Тэгээд ханди өргөж байгаа сайхан сэтгэлийнхаа гарыг сонгож байгаа. Сайхан сэтгэлтэй хүмүүстэй үзэгчтэй дэмжигч нартаа топ-водтай маш их баярлалаа. Чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Ер нь бол хүний сэтгэл сайхан байхад бүх зүйл аяндаа болж бүтдэг хорвоо ахаа би тэгж бодож явдаг да. Тэгээд ямар ч үед хүн чанараа гээхгүй юмсан гэж хичээж явдаг хүн. To allow them that full reset? Hey, you know, usually I criticize teams for not playing well, but hey, Falcons, I'm glad you didn't, because that Geek Fam put on a show afterwards. So
yeah, good job not taking out Geek Fam, I guess. But man, Geek Fam, I just love how they're constantly looking for opportunities. They were getting smacked down after the Falcons fight, right? Rejects was shooting back, but they still sweeped around. Yuhai went for that flank, took out RC, and then ultimately that led them to the chicken dinner. За одоо бол бид сүүлийн 2 map-ын тулааныг хүлээн авч үзэх болно. Мирамар болон Ирангал map-ын тулаанууд бидэнд үлдсэн байна. Чиндэш Цолонбаатар хаа оройн тэргийн амралтын өдрийн мэнд дээрээс нь уус туусны айн баярын мэндийг хүргье та нартаа. Урд хажлаа сайхан тулд хийгээд явж байхад тэгээд аянда болох байлгүй дээ. Тэ ямар ч хэлсэн энэ жилийн дэлхийн амт дээр Grand Final дээр каст хийх боломжгүй боллоо. Ямар ч хэлсэн сонгогдсонгүй. Тэгээд Vice гэж кастер залуу кастраар сонгогдож байна. Тэгт. Яа, жижигхэн бас нэм Юу болчихлоо шүү. Geek Fam 17 elimination point-тойгоор total point 32-ыг авч инхүү map-ыг өндөрлүүлж байгаа бол Team Reject 15, Trent kill 15, за Бишгтас 13, GK 9, IC Sport 4 total point-тай дуусгасан юм байна. 3 хадгалж чадсан уу гэхээр доороос нь GK Team Reject ойрхон явж байгаа. Reject 15 байттай IC Sport энэ дээр гарчна гэж байх уу? Бодлоо ч шантрахгүй байх хэрэгтэй гинэ. Хаа орой минь зөвгсөн маань бадам хан батбуу орой минь чим бат батугээ сайн уу? Сайн байна уу гиндүү? Okay, some very impressive stats coming out of Yuhai and Geek Fam looking like they're a little bit. Хуваараа мэдээж тайлбар хийлгүй байдیں۔ Би бол бүх каст лайв стримыг хийдгэрийг хийн. Би бол хизээч энэ лайв стрим хийхээсээ ч юм уу болж зогсохгүй. Угаасаа миний сонирхол хобби дээрээс нь өөрийнхөө зориг болгоцсон юм а би бол юу гэж дундаас нь ингээд хаяад алга болох вэ тийм гэж яах вэ? Ямар муухай юм бэ? Уг нь өөрийг чинь гэж бодож байтлаа гэсэн мэд батсангуйл. Зүгээрээ боломж дахиад байгаа. Боломж өргөлж байдаг. Тэгтээ first game-ийн бодлол үнэхээр гоё Fangry манай тоглогчтой гэлнэтэд болгосон шүү. Тэд хийж чадах хэвээр маа хийж чадсан. Манай бүдүүн хосттэй нэттэй царайтай гэдэг аастай. Харас Сокимо центр гоё штэ кастер мөн зөвсөн. Баярлалаа Харас Stark. I was just like, it's a bold strategy, Cotton, but it didn't work out for them in the end. Let's go ahead and take it to a quick break, and we'll be right back. Мирамар Ирангал map-ын тулаан үлдсэн. За энэ хоёр map дээр IC Sport-ын тамирчтай нэгэн дээр чиг идэж биднийгээ баярлуулаасаа. Яах вэ? IC Sport-ын тамирчтай тулаан болол би тоглолт бол ерөөсөн муу явж гин гэж би харахгүй байгаа. Галаасаас нь тоглолтод хийж байгаа, галаасаас нь дүүэлүүдийг хийж байна, варда ялт авч байна, туснаа онгож байна. Зүгээр л нөгөө нэг юм биднэрт нэг юм чекин гэдэг юм зүгээр амар дутуу байгаа учраас би төхөн чек хийдгийг нь харчмаар байгаа байхгүй юу? Чек хийдсэн тэр гоё реакшныг хармаар байгаа. Чек хийдэж бид бүхэн өөртөө байгаа кайф авмаар байгаа. Нэг ийм л юм хүсэж байгаа ахaltaа бид өдөө бол IT доош унтсан бахаа л гэж энэ харин Geek Fam сайжирчээ сургууль юмнад байсан хахаа гэсэн наадж байгаа л. Данстак мөн зөв гэсэн болор сайхан боороо маш баярлаа. Тим ямар кастетинг нэ. Аль тийм тадарсан байгаа сэтэ худлааж үжиж байхгүй юу да гэсэн байна. Тийм байх уу, тийм байх. Одоо тэрийг мартия. Тэрийг ингээ бодоод ч юм уу дахин яриад ах юм бол өөрийгөө улам амар депресс төлөх гээд байгаа учраас шууд мартчихъя. Бала дахианууд нь хайчсан юм бэ гинэ. Энэ яг нэг бүр нэг юм комеди юм жүжигчин чив шиг юм а тийм бүр ёо.
are excited. Of course, we gotta Зөндөө get excited олоолаа for болё our бро гэсэн маань отгондоо орж өгдөг. Би түүхэн зөндөө олоолаа болж байгаа. Тэгээд хамгийн гол нь лайв стрим одоо өнөөдөр жишээ нь ингээд нөгөө үзэгчдийн доо ингээд нэмэгдээд шинэ хүмүүс үзэж байгаа бол та бүхэн Кастер мөнзөгсөн пэйж рүү ороо лайв үзэхдээ пэйж дээр фоллоу ядаж дарчаараа фоллоу дарж бидэнтэй нэг дээрээ фоллоу дарлаа гэд танаас юу ч унахгүй. Тэгээд надад бас ямар нэгэн одоо надаас бас нэг юм шалтгааллахгүй зүгээр л фоллоу гэдэг бол дагагчдын тоос. Geek Fam 191 поинттай нэгдүгээр байрлал гарч ирсэн бол Angry Man 167 поинттай хоёрлоо унсан. За харин Бишиктас e-спортын таймерч 147 поинттаар гурлуу гарч ирсэн бол Team Reject дөрвөлөө 146 поинттай орж ирсэн бол Trento Kill 144-тэй, за IC e-sport 144-тэй 6 дугаар байрлал унчлаа. Ер нь бол Trento Kill IC e-sport-ын таймерчдын total point адилхан. Гэхдээ placement point нь Trento Kill-ийнх илүү байгаа бол Nation point нь IC e-sport-ын таймерчдын илүү байна. Энэ юу харуулж ийнэ гэдэг нь тодорхой. За 7-8 дээр GK болон FaZe Clan-ын явж байгаа. За тэгээд 9-өөс 16 хүртэлх байрыг яг хിവэр явж байна. The gap is not that big. 2 points between Tem Entertainment and Vivo Keyed, then 7 between Vivo and D Xavier. I mean, this is still such a tight race between Модгүй болохны мөн зухаахаа гинэ. Тонгсоод агараа. Чи бол мод миний би салаалж ургасан мөчөр. Ямар шүлэг мүлэг зохиож мөхөөгөө явчих нь нөгөөт чи. Энэ чихвч ингээ их зүгхөр бүр толгой дээр нэг юм данкар юмтай ингээд байгаад тахаар. Elimination point, kill point-тай хослолмоор байна л гэсэн байна. Жагасахны ах хоёроо elimination point, kill point хоёроо хослолно гэдэг чинь elimination kill point хоёр чинь яг нэг ижил ойлголт шүү дээ. Зүгээр нөгөө placement point уу одоо нөгөө байр дэшилж одоо тоглолтын төгсгөлд унах энтер гэдэг чинь placement point гэдэг байгаа байхгүй. Тэр хоёроо хослолмоор л мэдээж placement point бас сайн авах юм бол IC спортын тоглолт агүй гоё жигтгэн дэше байр ахаад явчих боломжтой байгаа гэдгийг хэлээд ах шиг байна л да манай хүн. IC спорт угаасаа тоглолт болгон дээр тааварлажгүй онцгой мэт нууцлаг байж чадаж байна. Тэдгийн тоглолтондоо сэтгэл хангалуун байгаад итгэлтэй байна. Харин шилдэг 16-д итгэл төгс тэргүүлж чадна. Энэ бол маш ухаалаг тоглолт гэж бодож байна шүү гэсэн байна манай Чио. Одоо дундаж тоглолтоо хийгээд явшууд болноо гэсэн манай отхондоо аж өгдөр. Хааха тэгж хэлсэн байгаа харин тэгж л хэлсэн байх буруу ойлгочих шиг боллоо. A major jump up to 35 points, those 20 elims plus the 15 from winning the game. I don't see that happening again, okay? I'm not fully sold on rejects. This is something that we were talking about earlier too when they got the Erangel win. I'm just not sold on them. But a team that Миний чи бүр хайр дурлал болчихжээ. Нөхөр хамаагүй гинэ. Манайх нэр үнэхээр шулаан шудраг шугамшиг зантай хүмүүс байх юм а зарим нэг нь. Нөгөө бас дагчтайхан тоог өсгөх гээд Facebook дээр friend request гэдэг маш ихээр аваад friend request-ыг confirm хийгээд яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр шүн дээрээ өглөө өдөшгүй чат бичээд орж ирээд их юм аа. Видео кол залгаал танд гомос орж ирээд их юм аа. Тэр талаараа жоохон хэцүү юм аа. Яа тийм блэ. Сүүлийн map биш. Сүүлээс 2 дахь map-ын талаа одоо эхлэх гэж байна. Miramar map-ын талаа явагдах болно. За Miramar-ын дараа нэг Erangel map явагдаад өнөөдрийн 6 map-ын тоглолт дуусна. Нөхөр хүүхдтэй тэжээчгүй өдөө гинэ гантуулга. So 7, since you were wrong about that. Okay, tell us what you're wrong about. I might be wrong about GK. I actually want them to win this next match. This is a team that got a chicken dinner in Miramar. They won, and right now, I would really love for them to continue. За тэгээд манайхан үзэж байгаа хүмүүстэй бас нэг гоё юмыг уриалж хэлмээр байгаа. Миний YouTube channel л одоогоор нэг 450-60 subscribe-тай явж байгаа ах гэж бодож байна. Тэгээд 1000 subscribe хүрэхийн тулд бас та бүхнийгаа YouTube дээр орж YouTube Caster Monzo гэсэн channel дээр subscribe дарж өгөөрэй гэж хүсэж байгаа шүү. Тэгээд найз нөхдөөрөө бас даруулчаарэ гэж хүсэж байна. За да алан айц гэсэн байна. Амраа мара орой минь төргий орой сайхан өнгөрүүлж гинөө. Унс дуусна баярын минь төргий. Амралтын өдрийн орой минь төргий.
Гэхдээ хэдийгээр амралтын өдөр байлаа, баярын өдөр байлаа ч гэсэн гадаа алга үнэхээр аимшигтай хүүтэн байна. Түрүү нэг бичлэг байсан Facebook дээр нөгөө замд Монгол хүн бичсэн байсан. Замд ингээд нөгөө машин замд явж байгаа аахгүй. Тэгээ шууд нөгөө нисэж чадахгүй бэрээд нисэж чадхаа болцсон байна гэсэн шүү дээ. Үнэхээр аимшигтай хүүтэн болох юм шиг байна яанда. Гэрээсээ гарахгүй гэртээ бөгөөл ээж хаас. Одоо ганцхан хоногийн буюу маргаашийн 6 мафийн тулаан л үлдээд байгаа шүү дээ. Өнөөдөр бол ингээд 18 дахь мафийн тулаан явагдаад дуусаж байгаа. Мөнзө коммент алгалахгүй уншдаг гойж тайлбарлаг nice cast шүү гэсэн маань баярлаа. Та хэдийг надад ингэж урам хайрлаж коммент үлдээдэгт би маш их баярлалтай шүү. Та хэдээсээ бас маш их урам зориг авдаг шүү гэдэг хэлмээр байна. Баярлаа, баярын минь гинэ. Намайг тэжээж хэр хүн байхгүй ахтаа гинэ. Хөөхөр хитэ. Но бэсин зоны багууд юм бодохгүй байна гинэ. IC chicken dinner хийх юм бол YouTube дээр subscribe дарна гинэ. За бүр гоё гоё. Мигмар хаа орой минь төргий. Окей, YouTube орноо гэсэн байна. Зэнгэд ирэнгэл мафийн тулаан тун удахгүй эхлэх болно. Let them know. Let them know. Let's take a look at this recap here with the most common playing path in Тэн хорн biggest нэг restroom орчод ирээ. Restroom ч. Used to it here. You can see some of the different rotations from those top squads. See them going on that vehicle and I love just the speed. Үнэхээр хүүтэн байна. Дэлгүүр орох гэж хөлдөж өгөх төглөө гинэ. Хөөхий. And one team that I am extra keeping an If one of the teams doesn't qualify for the next round, it will be very unusual for the Malaysia. It's also unfortunate that the host country will lose its own team. Yes. Grand final 23 оны 1 сарын 6-наас 1 сарын 8-ны хооронд явагдана. I actually really like that call out because we can only pick 3 teams to watch, but D Xavier has just done such a good job with their adaptation here today, especially in comparison from Пүрүүдэр таван төмрөө хаа өрөөм дүргий. that. I would not be surprised if there's someone who ends up on the first page again after this match. I mean, they have just Өдөр болгон 50 60 share хийж байна. Тэгээд хайр дурлалын талаар ярихгүй болж л байна гинэ. being a little cold when it came to the gameplay. Манаха ханд байна та. Идэвхтэй оролцоорой. Одоо Reson LGD гэж хужаа баг байгаа тэд бас л чанга байна шүү л гэсэн байна. Мөнзө UC зараа гэнэ. Би ерөөсөө UC пэйж хуудсан дээр ганц зарж үзэж байгаагүй шүү дээ. Над руу маш олон хүмүүс пэйж хуудас руу UC зарах уу, UC зардахгүй, UC зарааж гэж санал тавьж чат орж идэг. Би ихтэй ерөөсөө UC зараймаар гэж боддгоо шүү дээ. Одоо хэдэн map? Одоо 2 map-ын тулаан үзэх гээд 5 дахь map-ыг хүлээж байна бид хэд. Restroom орчод ирээ заяа. In the house hi мөн зөвгсөн байна. Hi. If they want to get that top 3 spot, because at the end of the day, third place is the minimum goal. You do not want to go to the survival stage because there are teams from these other groups that are going to come in swinging big time. And you want to get that ticket, you want to have it punched over. So I think that's D Xavier here in Miramar. They won it yesterday. I think they have to go for something like that here today as we take a look at some of the players. Just look at this, praying. Vivo Keed. Just trying to talk to each other and just say, hey, I mean, you can just see the different demeanor between each one of these squads here as the day goes on. I love that you say you don't really want to go to survival stage because if we say some of the teams that are going to be going to survival stage, then you're really not want to go there. You're going to have HVP, Alpha 7, Vampire Esports, Bacon Time, right? That's just from last week, and there's still some more that I'm not even mentioning. And then you go to Group Red, and then you have Bigatron for Rivals, Titan, Box Gaming. I'm sorry, what? Yeah, I'm going to try my hardest to be within those top 3. I don't even want to go there. I don't even want to think about that. That's just going to be super stressful, Glitter. God, man, I didn't even think about that. I was over here looking at our group's rankings, and I was like, 7 has GK as one of his teams to watch, but they are right around where FaZe is too, and FaZe has kind of picked up their aggression, and then you hit me with all of the other teams that are totally going to be in survival stage, and honestly, the action's not going to stop. It doesn't matter once this group is done, then survival stage is going to be insanity. I don't even
want to know what's going to be going through those players' mind. How much pressure is going to be on their shoulders to try and stack up against some of the names that are going to be in that lobby? I'm willing to say that like teams from 9th, right, all the way down to 9th in our group right now, they can possibly push for that 3rd place. And the reason why I'm saying that is because even Dick Xavier, I mean, they had 17 eliminations yesterday. They know that they can put up big points and not just some soft wins with maybe 4 eliminations. They know they can put up those big numbers and push themselves up. But if any of those teams are going to try to hunt down that 3rd place, it needs to start happening right now. You don't want to have that extra pressure on tomorrow of having to catch up and hope that the teams at the top that you're trying to catch up are actually throwing and not performing really well. These players know it in their minds, and you can see it in their faces here, because let's be just extra real, okay? When you start mentioning the team names of people that are going to be in the survival stage, remember, survival stage comes, only top 4 are moving on from the survival stage, right? Yep. If I am a betting man, okay, on who is going to go and make that top 4 from the survival stage, just from the people that are already there, okay? I am gonna automatically say it ain't gonna be any person from this group, no matter which team goes. Even 4 Angry Men, to be honest, are gonna have a lot of trouble in that survival stage. That's how stacked it is. So, I mean, if you want to go and get that ticket and that prize pool, that just Twitter bio of I participated inside of PMGC Grand Champions, you know, you have to do it right here, right now. I think top 3 is literally do or die. What do you think, Seven? When I was mentioning those teams that are on that survival stage, like I was being nice too. I left out some other teams too. За манайхан ч комментиг уурсаж идэг эхлэх болж байна уу гэж эхлэх гээд л шиг байна. That survival stage is going to be. That's what I'm saying. Like the teams right now within our group that can possibly make that push for 3rd place, try to make that push. It's not guaranteed. Yeah, you are going to have a second chance of maybe making it to the grand finals, but you have to go through survival stage. You have to Энэ лайв гацхгүй гоё нөө л гин. YouTube ороод ирлээс штэ subscribe гинэ. Your chances are honestly going to be so Ганж аглаа хей орой мэндэргий. to have a game off. You're not going to be able to afford to have even a rotation off. There's just going to be so much pressure that I 66 share хийчихэд юу ч яриаггүй байхад ганцыг ч хийгээгүй байж юм хайр хахаа гинэ. Тэлмэн хай орой мэнд төргий уус тонгосны айн баярын мэндийг бас хүргэж байна. I mean, I love how like D Xavier said it. You know, how like their biggest trouble was hesitation, right? And like really underestimate the factor that this is a game where literally 10 Одоо 5 дахь мяфын тоглоом эхлэх гэж байна. Баяр мөнхгүй. 1 second. I'm not even lying. 1 second. Баярлалаа гэсэн. Зүгээр дээ. Right? And I'll tell you what. There's so many teams that are already in the survival stage coming up. За ингээд Already don't hesitate. Yellow Group-ийн тамирчдын тулаан дуусгаад ертөө ганцхан өдрийн 6хан мяфын тулаан үлдэж байна да. I mean, man, this Их төвшин хай орой мэндэргий. close right now, and like the shenanigans that we are going to see in the final day, I know they're going to be coming in. I actually hard, have a question for and you that's guys. just go ahead, bring it. Later. Do you guys think Geek 4 fam. Angry Men are probably going to end up top 5 in this match or not? Because Бүх монголчууд баярын мэнд хүргье гэсэн манд баярлаа. they ended at 10th place with 0 eliminations. Манай модератор бүх үзэгчтэй унгас тунгастай баярын мэнд хүргье хаахаа гинэ. 0 eliminations. Yes to top 5. I think they want to bounce back after getting wiped out first on that last match. Okay. I'm going to say no. Ooh. I'm going to say no. And the reason why I say no is because I think they're more like putting all their chips on Erangel, because that's where they just really are strong in. So I think that because of that, there's so many teams that are going to be just so hungry, especially like a squad like Rejects. They want to go into that top 3 position. I think that they're going to get edged out. And right now, we're starting to get to that point. It's kind of tough because the leaderboard is so close. But we're starting to get to that point to where Би нэр IC-гаас контролыг навч байсан штэ мөн зүгнэ тийм үү? what I mean by that is if you notice a team at the top Шэр хийж орж ирлээ гэсэн мэн жагаал сайхан аах хоёроо баярлаа. Үнэндээ л хайр шүү гэсэн байна. Чиг идэх савин төрөөдөл байна даа л гэсэн байна. Синда ч насан дагтах хай орой мэд гэсэн мэн орой мэд төргий уус тогсны баярын мэд төргийа.
Эднээс жижигхэн хөөрхөн бас амраад байгаа юм биш үү те дөрөвдөх мэфийн дараа. Shadowing a little bit of what you were saying, and also some of the other teams like really need the points. Like I feel like they need to create somewhat of a gap between themselves. Everything is just so close that this. Энэ Regen царай амар монголчууд царайд байгаа зэн бүр энэ бүр нэг сон манатын царайд залуу энэ. I'm going to be looking at IHC. I mean, this team. Дорч баяр мөн IC сүүл рүүгээ Have had a good game today with the. чангардаг багтаа л гэсэн байна. But that's their only good game. Тунга тааруулж дугтайх хэрэгтэй шүү манайх ингэнэ. Sixth place in 5 Williams. Like that's not what you want to have. You want to continue to have at least. Яа одоо гоё 4-3 контрол sense code байна уу гинэ. IHC, I'm hoping I didn't have them on my teams to watch, but I'm hoping they do have a good performance here and at least secure a top 4 with some elims to back it up later. Well, and if you think about it, Phase. this is going to be these last 2 matches are going to be the final opportunities that all of these teams have to make safe points because the likelihood Баяраа яаж тэмдэглэхүүгээд ярилцаад байна гинэ батсан гол. Оо тийм үү. at least a few more, even just 50-50s on their drops is so much higher, and that can easily take out a team like 4 Angry Men. We literally just saw it happen, and that wasn't even like if that wasn't even a 50-50. That just happened to be a lucky 1v2. Like it, people, the teams at the bottom will start to get desperate at some point. for Тэгэд those хамгийн points, гоё and баяр you don't want to be a шинэ victim жилэл of that төхөөд шүү дээ. desperation because right now the points are just so freaking close that Энэ every манай single, нөгөө like, од ах snap you get or every яагаад single энэ you get is Facebook going to make group a байхгүй difference. энэ I mean, the fact that we YouTube-с have од гэсэн хагнаас ties бичээд очи од ах between, биш like we үү? were talking about IHC, and then Манай нэг T2K мундаг was хүн only байсан гэдэг. behind Бүр them, хагтгаа болцсон бах юм. rejected by Мунзушка two, даймонд was авчвал behind хүүхдүүдийг том She ах шиг was загнамаар like байхын 1 даанч more. овсааж улдаад байх And яах then, вэ? but Facebook надад lower than арай л that, хатуурхаад less than байна да 10 points, мөрөөрөө л separating, хийдгээ like, хийгээл the байх юм next гинэ. 3 teams. I mean, it's Магаш IC just 6 матч winner too chicken dinner хийх байхаа гинэ. close 4 for чек хийх байхаа people гэж to байна. do anything Наад хүмүүс нь close. унтлаад From нь a харин win тийм ээ. like IC 11 спортын дамир which means everyone at the ай bottom ай is ай out ай. of the race. Glitter, and something that we saw perfectly, and Juice, you might have seen this too in the first Erangel map. We saw Geekfam Шүлсэндээ хатцсан. game lords Сая right away, шүлсэндээ right? And хагацаж they were байна. able to destroy 2 of game lords players. Аги за зөндөө шеэр хийсэн л гэж байна. Баярлалаа. Энэ багуудаас хэсэг хугацааны давсарлага байдаг уу гинэ. Эднэрт бол хэсэг хугацааны завсарлага гэж байхгүй. Одоо л харин дөрөвдөх мэпийн дараа бас хөөхөн хэдэн минут болчиход байна. Түүнээс биш эднэр чинь яг өдөр болгон тоглох 6 мэпта яг энэ нөгөө том зассан энэ том юурга верлог орж ирэл өөртөөхөө байрлах хэвээр газраас сууцгаагаал тоглолтод оролцоод явж байгаа. Яг энэ тамирчны агтл зохион байгуулж байгаа зохион байгуулалтаас нь нэг хүн харгалзаад ерөнхийдөө хянаад зогсож идэм бэлээ. Тэгээд тоглолт дуусангууд нь коуч нар нь бас багийнх нь хүмүүс орж ирж болдог дүр зураг хагдаад байсан. Бачлофоны хай. Хуваалцраг нь харин хуваалцхансан. Унтаад байна штэ эхнээсээ гинэ. За дэнэшний алерт дуурах юм бол манайхан бас гоё сэрэгдэгдээ гэдэг гоё. Оч хоёрын халууд хөөд тусалж байгаа хандвийн анд нэгдэж сайхан сэтгэлийн үзүүрээс хандив нэгдэж байгаа та нартай маш баярлаж байгаа шүү. Тэгээд Especially IGLs because this is the easiest moment in the tournament to just start overthinking. You know, just to start automatically being like хүмүүс нь биш би унтах гэдэг гинэ. We know this team rotates from this Гоё юм авах гэж байгаа юм байна да хуваалцаарай л гэж. Трент гилийнх нь огорсон байж штэ. Чик хуваалцах хаа магадгүй те нэг тийм би бол шилсэндээс хагацацаад лээсэн. Эднээс энэ сэнснүүд аваад явдаг болов хахаг энд нь үлддэг л байл гэдэг. Мэдээж энэ бол зохион байгуулж байгаа яг нөгөө зохион байгуулалтын л яг энэ шинэн дээр байрлуулсан бүх тоног төхөөрөмжөнд байгаа. Мэдээж эднэр чинь хувийн тоглолтоо хийхдээ бэлтгэлээ хийхдээ энэ сэнс ялгуусаа бүх баг тамирчдад байдаг өөрсдийнх нь хангамж угаасаа явж байгаа шүү дээ. Эднэрхэн бүхэл техникийн хангамж юмнуудыг мэдээж цаатлах нь спонсор байгууллага өмнөөс нь хангаад өгцөн л байдаг байж таараа. Тэр байтугай Монголд болж байгаа лагийн тэмцээн дээр хүртэл баг тамирчид яг өөрсдийнхээ юм сэнснүүдтэй тэгээл маш олон залгуур янз бүрийн нотойгоо орж ирж тоглолтод оролцоод суудаг. Орой ажтаа чек хийдчихэд унтвал бас гоё IC гэсэн байна. Чагаал аваад явдаг байлгүй дээ л гэж байна.
taking a drop that you weren't planning on and someone's already there. Like all of these things are going to happen in the moment, and we talk about how Жил дагсан байгаа there's гинэ. always land jitters for people that are here on this level of a stage for the first time. Сенатор муу All сенс of those байлээ халаад small, танилаа tiny гэж factors лайв дээр all ярьж come инлээ л together гэсэн байна. at the Тийм worst үү? possible moment, and that will be tomorrow. Which so everyone needs to get their ducks in a row today, which is why we Мөн зүүн always хилээд hype өгөөч up сидэд хамраад day каст хийгээ 3 болж байгаа because гэд. the margin of error is Мэдгүй. going to be so small tomorrow. Би ер нь яг Yeah, I яагаад think- каст хийхээ and болж we've байгаа seen нэтэр happen мэрийг here нь too. ерөөсөө There мэдэхгүй байгаа might шүү be some дээ. very surprising results by the time Сүүлд tomorrow угаас нэг is иймэрхүү done. шуум яваал тэгэл нэмэх тогтмол 100 хүн үздэг хүмүүсийнхэн болол хожидор холбоготой ажлын санал одоо цааш нь хүмүүстэй холбож өгөх юм байна гингүүд нь л би яг нөгөө пэйжнийгаа фолловыг өөрийнхөө пэйжний одоо нөгөө стат энтриг явуулж ирсэн. This is leading what I'm about to lead into, right? The mental factor and team camaraderie. Айцаа одоо галыг асаана гэсэн мэн кёт хоёолый. One thing that can really happen, especially around this point. Даштай мигморсрон бро хаана яванд вэ? Ирцэн үү эсвэл замдаа явж байгаа юу? Би зөөр нэг өдөр анаага тууштай үзээд сайхан топ файн авчлаа ш хахаа гинэ. Or maybe another player in your team say, hey, Facebook-ийн хэрэн топ файн өгдөг with that IGL рандом их сонирхолтой санагдаад байгаа маа угаасаа. that happen, especially after Техникийн делей авчаад байгаа юм биш 2 минут. Одоо 2 минутын хугацаа 2 минутын дараа эхлэх юм байна. Энэ техникийн завсарлага явагдаад байгаа юм биш үү? Түүнээс дараг цаг нь бол ализэний болцсон байсан. Ёо нуруугаа нэг тэнэлж энэ. Би яг ийм гой саналтай болмоор байгаа байхгүй юу? Миний санал гэдэг ингэж хоошоо бүтэн наалал ахaltaа. Нөгөө геймер саналаач яг ингэ яг нөгөө хүний биеийн хөдөлгөөнөөр ингэ дагаад хоошоо дэш доошоо болцдог. Бүр ингэ хоошоо наалж маш тоглож моголоход айгүй гоё тухтай байдаг. Гэтэ Бацангол мөнзөгийн туслахаар ордох юм уу гинэ. One player to say, oh yeah, like the IGL say, hey, we need to push this squad right now, and one player is just like knows the points. Арай өөр албанд очиж байгаа гэсэн наам тийм үү? Man, that's gonna just be painful. So За бүр эхлэхгүй тойроод бүү халаас очлаа л гэж. Би ч топ болцсон байсан шүү л гэж байна. Окей. Тэгээд одоо ингээд эргээд бодоход анх эхэлжсэн бодоход ястай сонирхол байна. Би яг 2 жилийн өмнө yeah, glitter. яг ковидын үеэр штэ. Яг PUBG Mobile яг тоглолцдог байсан л да. Тэгээд би анх өөрөө капт ингээл найз нөхдөөрөө хамаатан саднараа капт орж тоглож моглол. Тэгээл найзуудтай зөндөө олон найзуудтай болоод Anticipating what's gonna happen. тэгээл явж байгаа л би анх нөгөө юм компьютер нөттэй болоог байхдаа шууд утсан дээр Well, I was gonna say, I feel like it's almost like каст хийдэг гэсэн. Утснаасаа шууд румд ороод спек хийгээл утсан дээрээс каст хийдэг байлаа. it's this awful combination of trying to remain Тэгэл 3,000-ын 5,000-ын заримдаа амралтын 2 өдрийг давнуулаад 20,000 төгрөгийн такстай тэмцээнүүд явуулаад каст хийгээл тэгжэл ер нь эхэлж илээ да. Гүндлэ цэрэн бат хайрам дэрги. They've got a lot of time to discuss and finding that balance of keeping yourself in the right mental Топ zone басны where даваа тал юу байдаг вэ гэж байна. За топ фэн болохоор манай тофын групп чатанд нэмүүлээд манай модерат талын найз үзэлтийн бол тофын групп чатанд нэмэгдээд тофын групп чатанд ордог байгаа. За тэгээд би одоо хүртэл яг тофынхаа that they have to win уулзалтыг хийнэ үзэж өнөж фэний тухайн уулзалтыг хийн гээд ам өгцөн хийж чадаагүй одоо хүртэл явж ирлээ нь ер нь бол тэгээд бас боломж нь олдохгүй байгаа даа. Тэгээд сайн улсын аянд манай тофын групп чатныхан болол нааг дэмжиж маш идэвхтэйгээр оролцдог. Тэгээд нэг тийм гоё хамт олон болцсон л яваад байгаа. Одоо бол санаа нийсэн сайхан хүмүүс байгаа. Yeah, Like it's the literally aspect every single one. that we don't It's so hard. Инкватор хүрэлцэх мөнзөө заавал official cast болноо. Амжилт зүгээр л өргөжлүүлж чи чадна бас надад итэг окей гэсэн байна. Баярлалаа бро. Мөнзөө чинь тоглолтын стайлын санаж ин хахаа гинэ. Би чамдаа тоглодог гэсэн үе бодох юм бол одоо шаал ондоо сайжирсан заа юу. That was performing. Одоо тоглож байгаа юм. Би одоо тоглодог штэ. Гэхдээ би дэлхийн аврагын тэмцээнийг дуустлаад тоглохгүй гэдэг амарч өгцөн байгаа. Тэгээд тэмцээндээ анхаарлаа хандуулж бас судалгаа, анализ нэтэр юм хийн. Тэгээд тийм болохоор тоглоомноос жижигхэн хүндэрсэн байна. Цаг хугацааж хурдан өнгөрчтэй те гинэ харин тийм.
but you can see them Би топ болоход хэр төхөж байгаа л гин амгалан баярд орж намжим. Уг нь одоо болцсон доо. Let's switch it up. Passive vibes. Сэн ахтай хэсэг буу халж байгаад гарч ирлээ. Бас л марзан нөхөр байна гэснээс айцыг чикэнгүүгээр нэгээр гарч ирнэ гэж байна лээ шүү гэж байна. Вау. Definitely breed some different actions here as the game. За ингээд хэдүүлээ тоглолтын 17 дахь map буюу Miramar map-ын тэмцээний хүлээн авч үзэхэд бэлэн болоод байна. За камера аваад тоглолтын тайлбарт орцгоё. Yeah, Jukes, we are finally back with the 5th match of the day. Pretty long extended break, giving a chance for all these teams to strategize or to, just take a breather, calm down a little bit. I don't think it's going to work in the favor of Мухац хай мөн зүгсэн маань хай мухац оройм дэргээ. hype after getting the chicken dinner that previous match, but now with such an elongated downtime, that hype might be wearing off a little bit. So we'll see how it affects this much, like Hot Juice was saying. Гандул харин топ-ын чаднаас ливгээр гарцсан байсан. Би гандулгаа гарчхаар би маш гайхсан. Яасан бол гэдээ агиох ботсон шүү нэрээ би мартцсан байна. Би хэлье гэж бодож байсан. Ганц нэг чирдээ тоглоё л да please гинэ болно шүү дээ бро. Топ болсон чи групп чатанд нэмээч бро гэсэн маань. Манай топ болсон гişүүд мөх чарга санжаас өрн гэдэг нэг уртаа цэгэр дээлтэй нэг манай модератор байна да наа чин. Тэр хүнрөө найз зөвлөлтөд явуулаад манай модератор топынхаа групп чатад нэмээд явдаг. Манайхан бол гой уруул султаа хүмүүс яадаг шүү. Нэг нэгэндээ чадах зүйлээрээ маш их тусалдаг. Янз бүрийн ажил хөдөлмөр эрхэлдэг, бизнес эрхэлдэг хүмүүс байдаг. Би үүнд айгуух тустай болоод ингээд явдаг хамт олон байдаг. So we know the mentality game, it has a massive impact on these teams. This PUBG Зангат 17 дахь map-ийн өнөөдөр 5 дахь map-ийн тулаан та бүхэн 5 Emerald IC Sport-ын дагаал халуун амжилтыг хүсье. Miramar map-ийн онгоц нисээд эхэлсэн байдгийн. mistakes are a little bit more clear cut, like okay, you messed up here. It's like okay. Водл Мараас Элазахар чиглэлтэй онгоцны чиглэл онгоцны нислэг үйлдэгдсэн. It's like there's so many different variables and ways to approach things, and so many different nuances of mistakes where it could really start to wear on players. Тоглохтой бол тэр нь энэндээ тоглон тэрнтэй тоглохгүй гэсэн юм надад бол байдгүй. Би тоглохтой бол хинтээ ч хамаагүй тоглоод сайхан ярьж хөр тоглоо явчихдаг. Нээлттэй хүн шүү дээ би ч ууг нь. Ер нь их нээлттэй их чалчаа их яриа тийм хүн байдаг. Заримдаа тэр нь миний дутагдaltaй талч болж магадгүй. Заримдаа тэр надад даваа байдлыг бий болгодог ч гэх юм уу. Many of these teams are being heavily challenged by now, so you might start seeing some teams, start to. Cinderella it's on fire гэж комент өгүүлсэн. За тэгээд IC Sport-ын тамирчтай хэвдэлээ. Янзын сайхан дэмжиж өгнө шүү дээ. E-Force гэж клан байгаа. Манай клан E-Force гэдэг E4-ийн тоосыг үсгтэй юм клан гэдэг. Сая That consolation prize, it's not feeling much like a prize at all when you take a look at the Plays on its center. За Montenegro бараг Plays on its center болох юм болоо да гэж харж байна. Team Reject Divine 144 47. За 3 дугаар position буюу team Бишктасын байгаа position-ал 147 point. Ердөө 3 хооны зөрүүтэй. Ер нь бол easy харагдаж штэ. Those are fun as well. We'll see how the circles start shifting. No hot drops, of course, and with the plane path, it is spread out just enough that we won't see those kind of like scrap rotation fights. I think looking at the map, every team. First game-ийн таньчид би бас айгуу гой баярлаад байгаа. Completely Дөрөвдүгээр map дээрэлэг game дээр нь Angry Man-ыг л нэг толгойд авсан баг таньчид шүү дээ. Үнэхээр шартай байсан. I feel like we don't need to do the extra call out, but definitely want to see, just keeping an eye out on their performances here to see what they will be bringing into the table. They're all the way towards Impala coming through from that eastern side. Again, Geek Fam around the corner, and Geek Fam, man, Damn rude. Mika to have another opportunity to just kick up the heat, kick up the dust, and suddenly just add on to that buffer zone. 9 points away from hitting the 200. Маш тоглолт явагдана. Магаш сүүлийн 6 map-ын тоглолт явагдана шүү мөнхөдөр очроо. Geek л үзээтэй юм да мэдээж. За Total Eliminations хартаа Geek Fan 102 eliminationтэй. Angry Man 86, IC Sport 76, Team Reject 74.
Top 4 elimination хийсэн баг тамирчдын 3 дугаар байранд IC Sport-ын 76 elimination point-оор бичигдэж байна. Rejects is a aggressive team, but man, when they get the zones and they have the sight lines, they don't miss their shots. That's where a huge majority. Which boost gives you full vision on use гэсэн байна. Adrenaline surge мэдээж full өгдөг штэ, full boost-ыг өгдөг. Or 4 a.m. Or even like the other team that was on leaderboard, IHC, for example. Right? Хэсгээс топ 3 баг нь grand final руу шууд явна. 4-өөс 11-т орсон баг тамирчид survival station-д ороод тэндээсээ дахиж шүүгтээд last chance руу орчиж топ 4-т орох юм бол grand final-д орох авах хэрэгтэй. Тэгэхээр янз бүрийн олон тулаан хийхгүй дараа нь 18 12 нийтдээ 30 мафийн тулаан хийх хэрэгтэй болчиход байгаа байхгүй топ 4-т орохын тулд тэгж бисээ зоохгүй тулд зөвхөн топ 3-ыг ороод grand final-ын эрхийг аваад сар сайхан амарчих хэрэгтэй. IC Sport-ын бол тэгж чадах байх. Godlike start ордч тэгсэн. Elimination games today with that winner chicken dinner. So it's no surprise to me personally why they are sitting there with those eliminations, because when they get into those good positions, when they get into those farming locations that they just seem to find the game after game, well, they go to town. They farm, man. Time Entertainment. So last the owners, yeah. GK. Yeah. I was gonna say, while we're on the topic of rejects, right? Hutchings was saying they'll be in the top 3 after this game. Ooh. 7, on the other hand, right, was doubting it just a little bit. What are your thoughts on the rejects team as far as this match goes? Where are they going to end up? How are they going to do? I mean, we talked about it, that the win condition for rejects is that zone placement, is that zone rotation. So if they can find themselves once again into, I would say, Сталлердын хэсгээс гарсан ч та гараад тэд Grand Final-д 23 оны 1 сарын 8-наас 6-аас 8-ны хооронд тоглолтод оролцох хэвээр тэд Монголдо ирээд сар ямар ч байсан тоглолтынхаа бэлтгэлийг хийх ёстой хийн гэж ярьж ирсэн да. Ер нь бол тэгэл топ 4-т орчих юм бол ямар нэгэн тоглолт Grand Final хүртэл хийхгүй шүү дээ баг тамирчид маань. За харин эндээс 4-өөс 11-т орсон 3 группийн баг тамирчид survival stage-ны тоглолтыг 18 матчхийн дараа нь дахиад last chance руу орж чадах юм бол 12 матчийн талааныг хийх ёстой болно. I think of Besiktas. If they can bring that performance, then fine. It's not looking good for rejects. But so far, I mean, just the way that this is going to be going, and the way that rejects, like you said, have a straight shot into a great position. NS Red Force-ийн за GK-ийн зүүн талын хавьд confirmed эдэлсэн байгаа нь байна. IC за арталт нь Fine Green-ийн тамирчид rotation-тэй явж байгаа. Ер нь бол ладрилэрийн эдэллийн high ground-ыг эзэлсэн байгаа юм байна да. Fine Green. But if the zone shifts anywhere south or southwest, it's going to have them going through potential high ground territory, and they'll have to take the roadside that has multiple compounds all scattered through, which any team could be set up. Батма чатанд л явж байгаа шиг байлаа шүү дээ, bro. IC жаахан муулах юм уу? Тэгвэл дахиад ч магадгүй гинэ. They're not a team that I would say we usually see play the edge in, unlike Geek Fam, who are very close by them, just coming in from a little bit west of Al Azhar. Oh, it is going to be an interesting one. I mean, the story, the journey between Besiktas and rejects, that 1 point difference. Би анх PUBG Mobile-ийн тоглоомыг нэрээ үгүй яддаг байлаа шүү дээ. With a lovely rotation that they need to now make, and a challenging path for them to cut through into that northeast. Ямар нэг тоглоом зохиочдөг байна гэд. Гэтэл одоо миний хамгийн дуртай зүйл болж хуурсан байх жишээ нь. So we expect these kind of crazy scenarios for angry men. Just feeling a couple of shots. Fine Green-ийн артлаас GK Ragnar бид нар тагдаад өнгөрсөн. It's just, you know, a welcoming opportunity for them. They're still nicely, you know, tucked in. IHC though, very close to 4 angry men. I feel like they could turn around. They could jump into a little bit of aggression here, but they're off of a rotation from Monte Nuevo. They just need to be careful that they want to. Тулгаа орж иж байна хахаа гинэ. Ямар тулгаа. 4 a.m. right now taking the high ground, kind of pretty much in the middle of the zone. Very interesting. You have the Geek Fam-ын тамирчид Blues-анда зэрэгцээ зорго орж ирсэн. What the treatment-тэй харилцаа явж байгаа. Geek Fam laterally up and down it. And then you have the roadside with very strong compounds as well. You go further east, you reach that gully dip. Straight shots right into Chumansera itself. So a lot of dynamic variations. Тэгсэн одоо яасан бахан өөрөө PUBG Mobile нэг хэсэг болцсон сууж байсан байх нэ. Game Lord-ийн баруун талд Vivo Key дойрхон харагдаж байна. За доотлын logo анд дээр Face Clan-ын
are now 8 Лүтиг minutes хийгээд in. явж байгаа. Alex Viva гэж Adrenaline spray суурах үедээ Adrenaline артлаас нь спрогсон. За Alex цаашаа хоолхож яваад хэрэгтэй шүү bro. Тэгж share-ийн game дээр rotation дээрээс суглуулна гэж байхгүй хаа. Adrian, this compound, I'm not going to say very popular and contested because it's not the best of compounds, especially for this circle, but it is heavily isolated and could easily be taken advantage of. So you gotta be a little bit careful. Zone shifts. Las Vegas-ийн баруун талын хайган за одоо бол Trent килийнхэн Plus-ын центр дээр явж байгаа. Яа энэ заанч даймшигтай да. Los Angeles-ийн баруун талын хайган Trent kill. Fangriman GK Game Lord-ийн rotation дагцаад ороод ирлээ. Viva Kid Adrian Xavier-ийн дундуур гараад зүсээд дээдлийн хайган руу гарсан. Дээдлийн хайгандаас Viva Kid-ийн Sale бол харж байгаа юм байна. Just wait and see that they'll be able to get that regroup happening. Don't want to see any of these splits happening just yet. Want to see these teams going head to head on equal footing. We want to see the best performances coming through now. Only 2 more. Fangriman за ямар ч байсан position эзлэх warehouse руу орж ирж байгаа бол яг хажуу талд нь Game Lord-ын тамирчид байгаа. Зон бол бүр зүхтаачих юм аа л гинэ. Group chat-нд орсон шүү bro гинэ. Баярлалаа та нартай. За тэгээ group chat-нд байгаа идэвхтэй байгаарэ. Тэгээд уг нь бол манай group chat анх бол маш олон хүний бүрэлдэхүүнтэйсэн. Тэгээд ер нь бол юмд нэг талгаалаад оролцдог идэвхтэй байдаг бас хэсэг бүлэг хүмүүс нь тунаад үлдчихдэг юм байлээ. Гэхдээ top-ын group chat бол үргэлж top-удад нээлттэй. Team Raging за Divine-ыг олж орсон first game Milovan миний 6 гэсэн single tapад 80% damage өгөөл. Team Raging-ийн тамирчин цаашаа далд орлоо гэж. After Hairgamdas time entertainment байгаа юм байна compound талаасаа. The rejects not in a central position. They're more on the southern tip of the map, so they won't be unless if the circle hard shifts down south to them. Team Falcon за Gig Fam-ийн Mika дээдлээ Hairgamd бол өгсөд явж байгаа. Тэр зооны гадуур явж байгаа да Gig Fam. Юуны group chat гэнэ топ үзэгчдийн group chat гэж байдаг юм аа. Тэрийг л яриад байна. Group chat-нд яаж орох ингэ Нотхон Баатар Хүрлаатар топ болоод л ордог шүү дээ. Манай топод чинь топ болоод Diamond авчингуудаа за group chat-нд орё гэл нэхэл ороод ирж штэ. За IC Sport-ын Genesis хааж байгаагаар гадна талаар нь rotation-ээр хүлээлээд явцсан. Boom-сыг болоод харсан Alex. Топ болно гэнэ. Тэгээрээ топ болоод group chat-нд ороор манай group chat-нд бол үнэхээр уур амьсгал үнэхээр good vibes тэ гоё ядаг шүү гэдэг дахин хэлмээр байна. Яаж яхад нэг санаа сэтгэл нэгтэй тийм хүмүүс манай group chat-нд байдаг. Yeah, it'd be a difficult compound to breach their. Top commenter орохгүй юу гинэ. They're not giving them the opening. Top болохгүй л орохгүй мó л гэдэг. Make something happen there. And Genesis, I think they're playing a little bit more on the safer side because, like you mentioned, they're. Манай Мадрид ч амар ууртай өмд ч тий. Top-ын Diamond Avogand броо тэгэхээр орж болохгүй броо л гэдэг. Би бол зөвхөн идэвхтэй хүмүүсээ хамаагүй top group chat-тай нэмж хүсэлтэй байдгүй. За IC Sport rotation үргэлжлээс Genesis-ийн яг хааж байгаа нь хаяалтаад гараад явлаа. Genesis-ийг л ганцаараа хоолоос 3-1-ийн барилтаа очиж байсан учраас IC Sport руу ямар нэгэн гал нээсэнгүү гэж үзэж байна да. Gig Fam эсрэлээс FaZe Clan-ын байлдад эхэлсэн. За FaZe-ийн Gig Fam-ыг knockdown хийгээд дуусгаад авах юм бол маш их гоё юм болохоор байна да. I would say today they've really been showcasing some beautiful action, but we'll talk about that a little bit later. GK up against D. Hardware балжин гараа за Diamond авцсан шинэ хүмүүс ороод ирсэн байх юм. That caught the end of it, weren't quite happy with it, but Jig fan за GK дээр guide болон сатанаар double knock орсон хажуулаас нь Xavier шахаад ирж байгаа юм байна. Xavier-ээс GK дуусчих боломж бол байгаа штэ. Full squad-аар шахаж орж ирсэн байх учраас double knock out-тай байгаа. Тэгтэл ер нь нэг 2 knock өгсөн байсан ч гэсэн баг танаар тийм ч амархан бас шахсан тоглолтыг хийхгүй л байгаа юм да ер нь дэлхийн аврагын тоглолтын дээр. To get that second knock, because the Xavier, I wouldn't say they're a super aggressive team, but they're definitely a team that's capable of pushing off of 2 knocks. They just weren't quite ready. Plus, they're worried about the third party potential. Like the circle just popped open. There could be another team crash onto here.
This works out for the Rejects team though, because the game boards, or not the game boards, GK was holding a 2-2 split between Donation алер дугаараараа guys гэдэг хоёроос 15 мянган төгрөгийн donation хандив орж ирлээ. Хандив өргөж байгаа энэ хоёр найзлаа гүннээ талархаж байна. NS Red Force Sport IT тавуулагч дээр knockdown-ыг өгсөн. За Trent гэлхэн геймлар дээр knock өгсөн байсан боловч Akashiga геймлардынхан босгоод ирсэн. We see Train to kill here and Game Lords in the corner of my eye. I did see Nongshim Red giving a little bit of an Train to opportunity kill. towards За IHC. And Genesis Zebot IT Zolder knockdown өгчлээ. Genesis IT Sport дээр Zolder дуусгаад авчиж байгаа маань гуруулаагаас 4-3 талааныг хийх ёстой. First Blood Genesis за гэтээ тоглож ин ноколцсон юм байна шүү дээ. IC дуусгаад авах хэрэгтэй 3-3 дүүлээ Genesis-тэй илбэгхэн хийж өстой IT Sport. out of bounds in terms of that recovery opportunity. They cannot go for that recovery. They'll have to leave one of their members out to dry. And now they're staring down the barrel here of a 3v4 as IHC move on closer in. Sorry, a 3v3. IHC actually did lose Ziol completely. And I think that was to Nongshim Red. IC за дуусгаад авсан IT Sport багийн ихний kill point-ыг багтаа авчирсан. Genesis-тэй 3-3 дүүлээ хийх боломжтой болчихж байна. Хүний та тэнцүүдэд тандалал. Юу ах вэ? Genesis энтрийг бол үзэхгүй зүгээр өнөрлөхгүй дуусгачмаар анда. Fire Man за тэр цаана бол JK болон Xavier-ын тулаан үргэлжлсэн JK хүмүүсээ босгоод ирсэн Xavier-тэй яг зэрэгцээ кемптер байгаа хоёр баг. It's like they're constantly going an uphill battle, which they're really good at going uphill, but it doesn't change the fact that you're still taking an uphill battle. It's more difficult. Place in the center Fire Man-ы тамижид эзэлсэн. Тэд Place in the center-д бүр үнэхээр аимшигтай орох юм. Сонирхолтой юм. In the southeast. I'm gonna lean a little bit more towards 7 prediction rather than Hot Jukes. But who knows? Maybe the Rejects team, this will be the game for them to pull Top off, хүний өгшөөж. not a chicken dinner per se, but a game where they get a lot of eliminations fighting. Chairman Trained Place-ны гадналаа. За Viva Kid руу Chairman Trained шахаад одож магадгүй. Viva Kid талаас Chairman Trained орж ирэх боломжтой. За сая Genesis-ийн артлын тэр задгаа бол бас гой хоосон цэвэр харагдсан та. Тэгээд IT Sport-ын Genesis-тэй байлдаан хийх ёстой хахад 3-3 талаан. Team Reject замсэр талаас First Gaming Everything a hold of it. So 7, this prediction is going to be tough, man. But looking at this now, Nongshim Red Force, we saw them pick up a little bit of action there towards IHC, just making their presence known. Balkans with that. Тэг Fire Man зооны голын байшинг аваад хамгаалж харин тийм яг Place-ны центрийг аваад ерөнхийдөө хамгаалсан тоглолтыг хийж байгаа. Тэгээд ер нь бол Place-ны центр гэдэг чинь бас центрийг эзэлсэн байршлаасаа зоон яаж татлаач ер нь их холгүй татахгүй дээ. Maybe so. Голын центр бол нэг зооны гадна талд гартлаа зоонот нь гэж байхгүй. Into this zone. Xavier. Eastern side. GK Oh, GK actually getting very aggressive, using the smokes to isolate off the angles right there. They know the Xavier's in a 2-2 split, so they're going to try and take a 3v2 за Rabbit-д орох уу? Frank-д knockdown-ыг GK өгсөн. Wagner энчээд яа дүүлээ авчиж байгаа. Rabbit-ийг дуусгаад авсан. Ragnar looking good for GK, and I think Guide нөхөрсөн байгаа. Wagner, Satan, Hopner за хүндээ шууд revive хийж Xavier-с хоёр талаач үлдсэн. Одоо бол хүний илэттэй тоглолтыг GK хийж хэвээр. Lamborghini Vicoiner үлдсэн. These two compounds and waited another circle, but they took the initiative. They got aggressive. They laid down the smokes, isolated the angles, and they will come Би out. ерөөсө баасандаж энтер болоогүй. Би ер нь тэгж баасандаж энтер болтгүй шүү дээ. Time Entertainment зооны цахаар rotation өргөжлүүлсэн. Team Reject VG, Trent Gillen Jane the knockdown өгсөн. Team Falcon Never Alone, Geek Family You Hide the knockdown өгөөд эхэлсэн. Svan, Genesis Booms the knock өгчлөө. Fire Man-ын Genesis тал руугаа байлдагс. IC, Genesis Alm the knockdown өгсөн. IT Sport-ын ээлж knock. Genesis дээр өгөөд эхэлсэн. Vig explosion damage авч knockdown болцсон байгаа юм байна. Game Lord, Godless Aln-ыг дуусгаж IT Sport-ын багийн 2 дахь elimination point хийгээд авсан. IHC still fighting it out there with Genesis. A lot of opportunities for these teams, but again, so many, split up. First game Team Rejected мөргөд авсан. Trigger knockdown, Milava knockdown. Elian Kids, Fernand хоёр үлдсэн. Team Reject First Game-ийг дуусгалаа.
16 дахь байна дээр Fierce Game-ийн tick хэлтэй унсан бол 15 тимийн 52 тоглож Team Reject багаараа 4 elimination point-тэй болоод авсан. Бишгтаас Peace, Game Lord-ын Robster Nocturne үрсэн FaZe Inventory-с Бишгтаас PC-г унгаад авсан. Team Reject Divine, NS Red Force-ын Sport-д Nocturne-ыг өглөө. IT Sport-ын Genesis-ийг дуусгаж аваад цаашлах хэрэгтэй. Ганц толгойч Genesis-с үлдсэн байх хэвээр. GK now with a lot more breathing space after taking care of the two D. IT Sport Genesis Day бот руу шахаад орж байгаа юм байна. IHC coming in from the edge. Day бот руу молоо орсон да. Моолонд орсон шүү дээ Day бот. Шатаж яа Day ботыг харцгаая. Гэтээ дарж амжихгүй дуусах хэвээр ах өөрөө зрүүлээд бас моолоо шидэж идэг шүү. Манай хүн моолонд орцсон л явж байна да Alex. Genesis нэг elimination point-тэй 15 дахь байран дээр дуусаж IT Sport-ийн 3 elimination point-ийг хийж авсан. Би бол энэ Alex-ийн Молотаун шатцсан байж байгаа тулаа яж байгаа маш олон зургалтыг харсан да нэрээ. GK Ragnar Train to Kill Legendary Nocturne гэсэн Ragnar Legend-ийг дусаж Train to Kill-ийн их тоглолтоос 2 хүн алдлаа. Picking up their numbers now to 2. Looking for a bit more, but Vivo keyed in the back line. They will have a surprise here from Falcons. Falcons coming in from the backside. Not much more territory they could play from without having to take an engagement. Geek Fam all the way in the northeast, and Picado. They're also going to have to make a push somewhere soon. So these are the two teams to keep an eye out for. Falcons will make the first push using some smokes to block off. Vivo Kid-ийн гадлаас Team Falcon ороод ирсэн. Neville-nder Magdalene-ний дамжлагтай орчиж байгаа юм байна. Vivo Kid-ээс Team Falcon-ыг хэлний тулгаад авчихах уу. Яа, нээтэнд удаадараа Yosef Jamar нар уулан Jamar л үргэлжлүүлээд Adrenaline Molotov очсон. Game Lord хажуу талдаа байлдаад гэсэн чинь Game Lord-ийн 15 дахь байран дээр хэнийг elimination болгоч байгаа. Бишгтаасыг дуусгачих байгаа юм уу? But not as tough here as Falcons, who are now reduced down to only. Diego Magdalene Team Falcon эсрэг байлдаж байгаа. Хоёр нокаутыг Vivo Kid баг дээр авцсан. Diego дамартад үйлдэн. За Diego дэше өгсөд гарсан. Сэлог дуусгаад авч шин. Чэм Онзенекс гадналаас спрей өгсөрөө дуусгаад авсан. Magdalene Diego бүтэн Scott эсрэг маш хэцүү планыг хийгээд эхэлсэн. This was not an easy fight to take. They had to breach their way in. One of them got knocked. 3 of them went down to red, went down to 1 HP. They get the full reset, and they are taking this fight straight back to Vivo Kid. Vivo Kid, 2 players up now. Falcons will be able to get that reset potentially. Diego Team Falcon дээр knockout өгсөн байгаа. Буугаад спрейгоо дуусгах боломжтой. Falcon last knockdown-ыг өгсөн Vivo Kid. Magdalene гарч ирээд өөрөө унсан Diego гадна руу гараад одоо Заммартаа дүүлэх юм бол тоглоом дууссан штэ. Дууссан байд Team Falcon дууссан. Vivo Kid Team Falcon-ыг 2 киллтэй 14 дээр дуусгаж байна. 13 дугаар байран дээр Бишгтаас e-спортын тамирчид ямар нэгэн хэлхүүрийг уралсан. 12 тимийн 37 тамирчдын тулааныг бид цааш үргэлжлүүлээд IT e-спортын нок авцсан байгаа юм байна. Riding on high with 5 eliminations. Longshim Red Force coming on in from the south position. You can see rejects up ahead of them. D Xavier and GK Esports still. За YouTube хуудсан дээр 500 subscribe хүрж байгаа юм байна. Маш баярлалаа. Somehow some way D Xavier are not letting up. Vivo Kid though, even off of the back of that that amazing engagement that they turned around time in and time out. Train to Kill-ийн Sandwich Rick хоёрын дүүл цааш үргэлжлэн FaZe Sport-ийн артлаас нь шахаж орж ирсэн. За Rick Sandwich хоёр ашаа налхахаа зоргоо. IT Sport-ийн нокерс намшна босгоод ирсэн. Fine Green-ийн тойроод за Train to Kill, Game Lord, FaZe Clan-ийн орж ирэндээ. За тэр нөгөө талын камтер бол GK, Xavier хоорондоо байж байгаа. Team Reject-ийн Divine-ыг GK Guys дуусгаад өгч байна. They are smart enough to find one of these goalie dips to survive in for now, and it is in zone. The rejects. Team Reject дахиад spray Xavier Vico явуулсан. To 3 players, they might be able to get that revive. They do have 5 eliminations already. So Rage дээр revive гэж аацс босоод ирсэн. За амжаад revive хийгээд босоод ирэх юм. Game Lord-ийн Akashig FaZe-ийн like knockdown хийсэн.
how to navigate this. Geekfam UI face Winters дээр knockdown. За NS Red Force-ийн шууд Xavier-ийн байгаа position-ыг мөргөөд аваад ирсэн. Тэг зоонд ороход бол тэндээс өөр сонголт байхгүй. See a bit of an exchange as the time goes through. Nongshan Red Force looking for that information. For now, the pathing is cut off. Those Зоонд ороход хүн дандаа тэг чин. Fangaman Svan Trent Tukel-ын Sand шиг дуусгаж Trent Tukel-ээс ердөө solo damage Vig үлдлээ. Xavier Vicky NS Red Force QX дуусгасан. Xavier 12 дугаар байран дээр tick kill point-тай дуусаж байна. 11-ийн тимийн 32 тоглогчийн тулаан цааш үргэлжлэлнэ. FaZe and Geekfam though. Another question mark here on Moma. Geekfam solo тоглож үлдсэн шүү те. UI solo үлдсэн. Fangaman full score дээр явж байгаа. IC даалта. Яа IC дээр юу вэ? Хинээсээ Fangaman Gucci аваасуу. Kinchen IC дуусгаад авчлаа. Зоонд ороход үнэхээр энэ уртлын хайргаамдаас ингэж зоонд орох гэж нэр үнэхээр зовлонтой юм аа. FaZe Tonic Gambler дээр Robs нэтер дуусгасан. Geekfam UI FaZe Mr. Spider knockdown гэсэн энэ содо талаач явж л байдаг шүү. Гэтэ энэ содо талаач атлаас нь Vivo гэдэг соологыг тооцох юм бол хүн бол байхгүй штэ. Зооны татвар талраг бол байлт нөхөс. Tonic нүдэн дээр нь гараад ирсэн Tonic дээр Накогч боломжтой спрей сая явсан 50 damage-тэй. Yes. Yeah, there we go. Yeah, this player, he's always looking for his chances. FaZe Tonic, Lycan. Яг уртаа геймлэртэй хайр танимчдын дээр knockdown өгсөн. Lycan-с молотоо уршаа явж байгаа. Lycan-ы молоо шидэх хооронд доогор нь Victor шахаад гад ирсэн. Victor-тэй дүэлтэнд Lycan өөрөө унсан байт юм аа. Tonic дэдлээс нь уулаа. FaZe Clan 11-р байран дээр 2 elimination point-тай тоглолтыг дуусгаж байна. 10 тимийн 25 тоглогч. Statement to be made now is Geekfam is down to only NS Red Force GK руу шахаж ажилласан. GK дээр guys дээр knockdown үүссэн байсан. Revive хийж босгоод ирсэн багын тамирчна. GK бүтэн squad дээр 5 elimination point-тай явж байна. Team Reject унах хэрэгтэй одоо. Team Reject-ээс зөөлөөс хоолой үлдсэн тамирчин тэр cover-тай тэндээс хэвтээд байгаамаа. NS Red Force GK Hof-тер knockdown өгчихсэн гэтээ өөрөө shotgun дуулчлаа. Fangaman Svan бас тоглолтондоос оролцсон л гэж байна. Геймлэр Акашигаас NS Sport-д дууссан. За NS Red Force-ийн 3 elimination point-тэй 10 дээр дуусч Team Reject-ийн дуэлийг дуусгаад хэрэгтэй штэ GK. Team Reject унах хэрэгтэй байгаа. Team Reject duelээс solo татаж уулан. За IC Godless цаанаас хайгантаас тонгоход нүдэн дээр нэг Reject-ийн тамирч гифтэж байгаа шүү дээ. Next zone is out. 4AM still hold this fortress comfortably, but there is the 4-man team of Game Lords that can make something happen against them. Duelo's doing IC дээр knockdown-ыг өгчлөө GK Ragnar. Duelo дээлэх хайграунд руу бас анхаарлаа хандалцсан байдаг шүү. За одоо минутын хугацаа байна. Энэ блузны шахаа явагдахад манай хоёр бол би нэгэ бариад басгана. Яг л хайграундаас зооруугаа яаж шахаж доош орох юм бэ? Эсвэл Team Entertainment тал руугаа байлдаад доош орох юм уу? Team Entertainment бол Shack дээр гоё зоонд л байна да. Trent Tukel-ний килтэй 9-р байран дээр унаж байна. Game Lord Fangaman-д мөргөөд орсон. Game Lord Fangaman-д үзээд Game Lord Fangaman-ы дуусгач бол тэгээ бас хайр юм биш үү? Alex Reject duel-ийг knockdown хийсэн. Team Reject 5 килтэй 8-р байран дээр унаж байна. IC Sport-ийн 5 kill point-тай dominating kill-д хүрсэн. Game Lord Fangaman-д байлаа. Дуусгаад өгөөчтэй гуйж гин гэдэг шиг. Geekfam 1 килтэй 7 дээр унаж байна. За Geekfam унаад өгсөн. Geekfam унсан шүү. And I think IHC will end up taking third. Viva-ки зэйго сасада тамирчин зооны гаднаас FTX-с нэглээд ороод ирж байгаа. Team Entertainment зооны цахаас бас орцсон байгаа. IC Sport-ын тамирчин цаана уртлаас орж ирнэ. Godless Alex 2 жижигхэн зоонд орж чадж байгаа мөг юм уу? Fangaman Gucci Game Lord-ын тоглогч дээр knockdown, Narval дээр knockdown-ыг өгсөн. Vivex Svan 2 шахаж байгаа. Vivex хүнээ байж таларч шахаад аваад ирсэн. Цаатлаас нь хоёр таларч нь хамгаалж байгаа. WWX trying to close on that line. GK Esports they are looking for a little bit of revenge. Zone дандаа эсрэг явах юм аргагүй штэ. Zone дандаа тэгдэгч. GK яа Alex мөргөж орж ирээд буруу юм хийжлээ. GK-ийн талаач руу. Гэхдээ цаанаас нь Godless-ийн double knockout-ыг GK дээр өгсөн. Godless хүмүн чи шүү.
Энэ хоёр kill point заавал орох хэвээр. IC Sport-ын kill point орж kill point болж орох хэвээр штэ. Godless унмааргүй байна. GK Guide уртлаас нь хамгаалсан. Энэ хоёр нокийг барих боломжгүй энэ хоёр нок нь kill болж орох хэвээр. Сатаны kill бол орхон тодорхой болсон. Wagner тэнцээр хүн дээр revive очихгүй 2 kill нь орох хаа. Hofter knockdown өгсөн. Foingram VVX гоё штэ. Godless Satаны тусаж IC Sport-ын 6 дахь elimination point орсон. Нээдэр л нэт тийж байгаа kill нь орж байна Godless-ийн. Has fallen back just a little bit, taking a look at the right-hand side. Game 6 тимийн 17 тоглож IC Sport-аас Godless-гүй ганцаараа соол тавьсан. Тэр бүлөөсний гадна талаас орж ирнэ. Чаймд дээрх нүдэн дээрээс нь баг явж хөдлөх гээд Nessa Zif артлаас спрей өхөө байх уу дуран татаад болол. Gamlord IC Sport 6 elimination point-тай 6 дугаар байран дээр дуусаж байна. 5 тимийн 15 тоглож Foingram-ийн Gamlord-ыг дуусгаад авсан. За Gamlord багаараа 10 kill point хүрсэн байж. За Foingram-ыг тэгвэл Gamlord дуусгачлаа. Тэгээл асуудалгүй. Good show дээр knockdown өгсөн маа VVX Kinchener-ын эсрэг 4 эсрэг 2 дүгэлэл үнэндээ явна гэсэн үг штэ. GK багаар 9 kill point-тэй явж байна. GK-ийн тоглолтоос ашигтай болоод байдаг байна шүү. Hopeless Team Entertainment through Spray ихний тоглогч тэр knockout-ыг өгсөн. Foingram-ийн нэг тоглогч knockdown, хоёр тоглогчийн эсрэг энэ Gamlord үзэж тарж үсэрч наалж байгаа. Kinchen-ыг унгаад өгмөрөн Robs Foingram-ийн унгаад Kinchen-ыг дуулдад унагчмаар ин гэсэн чи өөр унжихын. За тийм байлгүй дээ Gamlord. Foingram-ийн 4 elimination point-тэй 5 дээр унсан 4 тимийн 11 тоглогч үлдсэн. За энэ бол Team Entertainment бүтэн squad-ээр явж байгаа тамирчид баг чек идчих болоо гэж би бодож байна. Магадгүй Gamlord идчих юм бол одоо triple knockout-тайгаа 3 knockout босгож ирнэ. Наанаас нь Vivek-ийн Digo-аас ганцаараа явчих л байдаг шүү. That was such a good chance for him, but he didn't have the info that there was still 3 down. GK Guide Team Entertainment-ийн 3 тоглогч зэрэг шахсан. Гэхдээ дуэлтэн дээр уусаа нэг нь мөргөд гарсан байдаг юм аа. Team Entertainment 5 дахь elimination point, GK 9 elimination point-тэй 4 дээр дуусаж байна. 3 тим нь 8. За эндээс Team Entertainment-ийн Gamlord-ийн л толногоос Vivek-ийн суудаг тамирчныг одоо үнэхээр тооцшгүй. None of them want to go out into the open against the likes. Digo амжуулаад машин gun. За, Team Entertainment Gamlord-ыг Vivek-ид дуусгаад өгсөн байх юм. Team Entertainment чиг идчихлээ. Яа, энэ одоо celebration ямар амар юм бэ? Хэдэн удаа алхаад ташаа таам бэ хоорондоо. Үнэхээр их баярлаж байна Team Entertainment бол. Team Entertainment, the Miramar experts. За, багийн талаач Hansen X-ийн 601 damage-ийг 3 elimination point-тэй үзүүлсэн талаач энэхүү 5 дахь map Miramar map-ын MVP талаачаар шалгарч байна. Stepping up once again, picking up beautiful eliminations to see IHC and Rejects making a bow, making a fight for that third place potential finish. And then just Team Entertainment. I mean, what can we say about them? Team Entertainment-ийн чигнэ 5 дахь map өндөрлөгчдөг юм байна. I loved their celebration. That was pure joy. Зон үнэхээр бас хайргуу татах юм л да. Зоонд орох гэж үнэхээр хэцүү. Rotation хэцүү замаар зоонд орох шаардлага IC Sport-ийн өмнө тулгарчих юм аа нэрээ үнэхээр яалтай ч хүлээдээ. Foingram хэд ч одоо юу вэ? Зооны центр дээр аль хэзээ нэрэд байдаг болцсон байх ш. За сүүлийн map авчих тэгээл асуудал алга байна штэ. Аль гэсэн Heroes Arc ганц чекэн үзүүлж IC гэсэн байна. Бид нар бол IC Sport-ийн хийж байгаа баг тамирчдын тулааны нэг ерөнхий үзүүлэлт энэ бол үнэхээр бас гоё байгаа ш. Бид нар бол энд санаа нь нийлж байна. Хамгийн гол нь бид нар зөвхөн нэг чек идчихийг харж чек идгийг харж баярлаж бас тэрнээс гоё адреналин ялгаруулж reaction үзүүлж тэ ингэмээр байгаа юм л да. Yeah, the 4 AM fight with Game Lords was a За тэгээд Хандвэ энд нэг дээрээ манайхан 6 сарда оч хоёрын халуут хөөд туслах Хандвэ энэхүү шар группийн тоглолтыг дуусна дуустал би үргэлжлүүлээд шар группийн тоглолтын 24 дахь матчийг дуусны дараа энэхүү Хандвэ хаах болно. Тэгээд яг зүгээр 140 сая төгрөгийн эмчилгээний зардалт миний өрнүүлсэн энэ Хандвэ мэдээж жижигхэн ч гэсэн бас тус нэмэр болох байх гэсэн үднээс оч хоёр гэдэг залуу гэр бүлд туслахыг хүссэн шийдсэн. За IC-ндээс эвгүй нок авсан шүү. Уг нь бол Team Rejected Date-лээс нь дуусгаж ясан газар штэ. Энэхүү Хандвэ энд чадах чинээгээрээ далаа туслал нэмэр гिचээр чажгад нэрээ та бүхэн маань нэг дээрээ тэгээд сайхан сэтгэлэж хариу эзээ нэгэн цагт та бүхэндээ бас ирэх болно тий. Буян буцахтаа бороомод асгардгийн гинлээ.
Кинчэн бас лайх тэр юм хаалган дээр сте зөрж иж нэг манайх унаглаа. Манайхан cover амир байна л гэж чинь. Чикидэл топ 3-т орно штэ. Зүг хайран дуудаад байна хаа. Яа. Team Entertainment хэдийгээр Chicken гэдэж 21 тоол поинтыг авсан боловч 13 eliminationтэй явж исэн Game Lord Damage энэ удаагийн Miramar Mafter Aural rank 1 дээр гарч иж 23 тоол поинт оноотойгоор энэхүү Mapping rank тэргүүлсэн IT Sport-ийн хувьд 10 тоол поинтыг авчээ. Fangrim 11 оноотой унсан. GK болон Vivek Kid-нэр 17 тоол поинтыг энэхүү map дээрээс авч чадсан байна. And I felt like Game Lord and Tem Entertainment, that's exactly what they did. If you narrow it down, the difference that they're going to be making up in this match is just 2 points. And that is going to be so heartbreaking there for Game Lord. But at least some of the other teams that needed to perform really didn't perform that well. And I'm going to be looking at FaZe Clan with just 3 points. Yeah, I think when we get to see the overall, there's going to be an even tighter race when it comes to those points that we said before. Like you said, Game Lord, top performers right here, 2 players from Game Lord up on this list, and then we have 1 for Vivo Keed, and then I think finally we get to talk about GK a little bit here too. Эндээс хэдэн баг орох юм болоо гэнэ амар санаа топ 3 баг нь шууд Grand Final-д орох хэрэгтэй болно. Сүүлийн map авчмаар байна л гэж энэ болор сайхан бори. Гурлаа орцсон бахаа л гэж энэ за. Түүнээс хуцаад тах юм гинэ. За, Geek Fam 194 поинттай Aural rank-ийн 1-р байраа хадгалж байгаа бол Fangrim 178 поинттай IT Sport 154 оноотой бугаалж 3-р байрлал орж ирсэн. За араас нь IT Sport-ийн артлаас GK Sport 153 поинттай нэхэж яваал Team Reject Besiktas Sport Trent Gilleen 1-1 байр ухарсан байдалтай байна. And this is what I was saying. I didn't think Reject was going to be able to make it to that 3rd place. It did literally come down, Hot Jukes, right up until the end. But there's just so many teams that perform really well. Гүй саяны бандаас нэг л ярьж штэ. And then look at Tem Entertainment. They're going to be this is why they were clapping. This is why they were so excited. They're going to be able to jump up to 9th place. They're going to pass Vivo Keed. Game Lord with that good performance is now going to pass TX Xavier. And look how even this right here, how close this is. Tem Entertainment дисрүү дэвшиж орж ирлээ 131 поинттай болсон. That was a must win. Яа. Хинч чек идэж болдог хорвоо байгаа хгүй юу? Team Reject, Tem Entertainment-ийн double check-ний. Tem Entertainment double check идэж 9 рүү орж ирж шээ. Game Lord, Geek Fam, Erangel Map-ийн check-ний эзэд одоо тун оцохгүй тодорхой болно. 18 дахь map. Маргаашийн 6 map явагдаад Shar Group-ийн тоглолт дуусна. Now they know. They basically just told each other, so we got a chance, right, Glitter? There's been a chance all day for all of these teams, and like you're saying, we're on the last Erangel matchup. Erangel performance, top Erangel performance дотор Geek Fam болон Trent Gilleen IT Sport Vivo Kid-ийн тамирчид багтаж байгаа юм байна. Эмэгтэй хүнд хөлийг нь байрж өгвөл ямар байдаг вэ гинэ? Гоё л бэ нэстэй ч та. If IHC has a good game, if T2K, Reject, Besiktas, anybody up there, that could change the top half. Vivo Keed, a top performer on this map. Chicken гүй 3 сая ямаа нэрэлсэн байна. Тим өсөлттэй гейм эртгэн хийсэн бол дагуу явхалаа гэсэн байна. I mean, we just watched Xavier get dropped out after they made their way back in, and all it took was 1 game. Баахан Chicken дунд IC Chicken гүйч гэсэн оргилтонд мундаг байна гэсэн байна. $5,000 төгрөгийн donation орж иж 50-ны дуу ихч гэлсэн байдаг юм хурдан эдгээрэй гэсэн байна. Хандив өргөж donation-д нэгдэж байгаа танд маш баярлалаа. They put themselves in a great position though. So they know that you got to be excited about that. There's one more match here today. Can they bust? Одоо л нэг chicken please гинэ. Манайхан бүр chicken л хүсэж идэг шүү.
There's Ойрхон байна IT many Sport, teams Winner Chicken that дээр хармаар have байна achieved IT Sport massive гэсэн байна. performance YouTube-ийн here. үзэгч You know, except for the бабуу. exclusion of maybe Geekman. I Жагаас think их they наах хоёр themselves a nice багууд little файлдаад buffer байна so far. хахаа гинэ. But more points wouldn't hurt because we've seen crazier things happen before, Glitter, as we take a look at your teams to watch. Файлдах явахдаа Charles Sport Seven and I were on тамирчны the rotation same тэгж давхцаад байна. Дээрээс нь угаасаа with this зон one. гэдэг I юм чинь mean, үнэхээр бас obviously, хэцүү татчихад байна штэ. Tim Ерөөсөө IT Sport-ийн тамирчин байгаа позишн дээр центр дээр татсан дал тэднэрт бол асуудал угаасаа байдгүй бид бүгдөө мэдж байгаа. I honestly thought that it was Заавал дээдлийн high ground-аас доошо бууж ийн. Эсвэл бол те зооны захаас цаашаа орох зам нь айгүй айгүй баруун зүүндээ багтаа ч юм уу. Тиймэрхүү rotation хийх сонголттой болцоод байна. they can't keep having these one-off IT Chicken бити эдээсээ тэгээд төрүүлэл гоё юу гэсэн байна. Монголчууд дахиад дургуултай л гэж байна. because if they don't heading into tomorrow we've seen these Хагийн за би ирлээ оройдож ирлээ sorry одоо би ирсэн IT Chicken иднэ. Батараа л гэсэн байна. Хагийн сайн уу юу байна but да? on the first page I need to see them try and get in top 3. I agree. IT нэг чиг харчаансан л гэж манайхан бол үнэхээр их чикнийг хүлээж ийн. Үнэхээр их чикнэр дутагдаж гачигдаж байна. IT залуусаа чикнэр өрсөөд дэжтэй урагшаа л гэж шүү. Хааргүй юм аа гэж дуугар татах. Зон зүхтагаад байна л гэсэн байна шинэ. And if I'm for angry man, I'm gonna get angry, Hot Jukes. I don't want to go into the last day tomorrow with the more. Энэ хостыг л харин тийм аа наа ч мөр алиалж их юм а тий. Something I want to go in with. Dang. Absolutely not. Hey, like the great Steven once said, you know, France, you guys got to be able to pop off right here. За тэгээд чек хийсэн баг тамирчдын Mafrod-ыг бид тааглах гэж байгаа юм байлгүй дээ. A team like Vivo Key. Одоо бол бидний ижил тасалт болсон гэр мэд санагддаг бас Ирангал Мафийн тоглолт эхлэх гэж байгаа. These guys need Ирангал Мафийн тоглолтын дээр чинь гоё шүү дээ. Нэг гэртэй байгаа юм шиг сэтгэл төрөөд идэв. Зооны центрт буучаасаа гинэ. 7. Yep. Percentage chance that Vivo Key could make it into top 3. Okay? When? After Give this it to me. game? Yeah. 0. Time entertainment дээр rotation хардаа Lost-аас гараад Viva Kit-лаас орж иж байгаа Oh, rotation. 0. Yeah. Okay. There's All no right, way. By the so- way, something I do want you to keep in mind here with this game recap, and I'm so glad we get a chance to see this, is look at the splits that Tam Yes. Entertainment was actually able to do. They were doing a 2-2 split right there, being able Маргааш to сүүлийн тоглолтод Монгол түмэндээ бэлэг барих гээд байгаа юм биш үү? Ундааг зүгээр төвчээр шалгаад агараа гинэ. Зоон татах ном уншаач аян замын ерөөл уншуулъя гинэ. Чаяр. За манай хэдэд явна вэ гэсэн 3 дугаар position 3 дугаар rank-ын дээр явж байна. Because as you're watching these rotations, Манай you Чева want мач to нэг know Хэмрийн that сан манчул аян замын ерөөлн дээр өргөчдөг was үсттэй. such solid decision making, and you saw how far out of their way they had to go to even get into position for that 2-2 split. That was an insane call on behalf of Tem Entertainment to make that big decision because they were the only one on the eastern side of that zone at one point. They decided to grab all the way around, and it paid off in the end. Okay. So we said that about Vivo Key. No, hold on. Хаха айц shelter буучаач тэгвэл лаах гээд байна гинэ. I can't say 0 because there is a Би тэдийн chance, right? So I'm gonna say хүслээр бид эдийн одоо сонголтоор тэгэл тэд нар бас okay, буучдаг бол бас гоё юм аа. all right. But Эхний 3 баг нь Grand Final-д шууд орно. Ногоон гэрлэр орох ирэхээ авчиж байгаа гэсэн үг. their percentage chance Top of 3. making it into the top 3-7. 0. Зүгээр ингийн байгаа л комеди харин тийм гоц. Yeah, man, not after this match. You're gonna tell me that this team, yeah, they might have gotten 2 chicken dinners in Miramar. We're not gonna be going to Miramar. We're gonna be going to Aragon, like completely different beasts, completely different strategies, and you're gonna be trying to jump up. What? Let me count them. 1, 2, 3. Одоо энэхүү ганцхан мафийн тулаан нэг явал явагдаад өнөөдрийн тоглолт дуусж байгаа. Одоо Ирангл мафийн тулаан явагдах гэж байна. They're gonna cancel each other out. I think the most generous I can be with that percentage is 7%. Мөнхөрт нь элдэн нэлэг дүлийг гарга бро гинэ. Right there. You can see. Okay, look. Let's just look at the players' demeanors here, so you can get an idea of the pressure that's going to go into this last match. Because I mean, if Tem
pop off, and there's still 6 more matches tomorrow, guys. Одоо хамгийн сүүлийн map Erangel map-ын тулаа явагдах гэдэг нь шүү дээ манайхан. Өдөрт 6 map тоглох хэрэгтэй хуваартай. Тогтмол 6 map-ын тоглолтыг хийн. Get a least third position. I think first place is pretty locked in by now. Second place is looking a little bit, you know, on that same trend, but I think third is pretty much anyone's grabs here at this point. Oh, it definitely is. Viva I just Kids. don't think it's gonna be Яа, right айгүй их after ядралтайг авдаг Oh, ахт look at энэ this. учраас сэтгэл санаа That's what's gonna бүх юм нь for that team. хэцүү байдаг байл үү те. You're gonna start seeing some of the Бачлованы players хай right away. We just ах saw үдэд the идэм үү хай гэж last орж ирээд place team, which is not топ City хүртэ Red. орохгүй байсан ч Grand Final-д орно IC гэсэн байна. IC World Ranking 67-ад байлаарэ гэсэн байна мөнхөрт нь. Мөнхөрт нь IC гэдэг чинь гал адрах гэсэн үг үстэй Италиар гинэ. Оо тийм үү. Вау. Хөөхөн юм ярьдаг өгч юу нэрэ. Надаа хайртай л гэдэг чинь нараа зүрх зураад л байна. Хайртай шүү л гэдэг нь. GK энд бол нэлээд бас насны явцсан хүмүүс байгаа. GK спортын таймерчуд бас нэлээд жинтэй хүмүүс байгаа. Disruptors. I mean, heck, I mean, they could do that. They literally could. They can come in here, hot drop somebody, and even if they take down one player, just one, that is going to really hurt that squad. Хөөх энийг л сууцгаачих юм аа. Энэ Монгол хүн байна уу гэд бөөн хэрүүл болдог те онгоцон дотор хахаа. Гээгөө Монгол хүн байна уу гэд те зүгээр хаашаа буух чам бро тэнд буух юм уу тэгж буух юм уу инх юм уу гэд ярьж ивэл тэр чинь энгийн гоё юм зүгээр эерэг яриа. А тийхгүй тэгэл пэгээрээ дуудалцаал нохоо гөлгөрөө дуудалцаал алан талан дээр тавиал гэх юм бол яа. But when there are those teams that feel like they have nothing left to lose, it's almost like Хэлхий юм биш даатгач юм бүр. gives them the opportunity to just play Gig their Fangry Man амар сайн байна л гэсэн байна. Жаргал сайхан амар баяр. Уншаал хурд эргүүлэх арц хүч 100 өргөж дээж гээл үүлээ төгсгөн шүү дээ. Ням байж бай мөнзөө чанхан шиг орлоод уухаалаадаг тэгээ шарсан дахиад биднийх окей гэсэн байна. Бро царайгаа гаргал та гэсэн байна. Хэний царайгаа гаргах юм бэ? say, you know, we're just going to go for it. But why couldn't we do that from the beginning? Fireflux ч 20-оос тийм юм хэрднэ. Маш лайв хийж өдөр болгоно л энэ дэлхийн авгын тэмцээний дуустал ерөнхийдөө байнгын касттай. Юу 20-оос 24-өө тэр гөгшөө хүмүүс үү? Тийм амар ууртай байх юм уу? Fireflux-ын тавьчтай бид сайн мэдж тийм бүдүүн сахалтай гарууд байсан. Би бол тэдэг хизээж доолно 20-тай гэж харахааргүй юм байл ш. Glitter, we saw that happen literally 2 games ago when Furious Gaming out of nowhere decided to hot drop for Angry Man and actually chase him. Тийм үү? Сена гэж байна уу? It Oh my gosh. didn't really do anything for them, but maybe just a little bit of a confidence. Тэгвэл одоо эдгээр бас залуу хүмүүс л байгаа гэдэг GK-ийн. Call out some teams. I'm gonna call out Furious Gaming. I'm gonna call out Genesis Dogma Kids, Team Falcons, and last place team is Дүүл байна уу? Байгаа штэ. because if you wanna even have a slight chance Тэн штэ хөгшин царайтай дүүнэр гинэ. Lol гинэ. You're gonna have to start hot dropping Vivo Kid, and you need to do this not tomorrow. За ингээд өнөөдрийн хамгийн сүүлийн map буюу тоглолтын 18 дахь матчын талаа. Эхлээд ердөө 15 секундын хугацаа үлдсэн. Gig Fangry Man 2 Grand Final дээр жинхэнэ таарсан мөргөлдсөн болгонда бавуулнаа л гэж. Тэд чинь Европчууд штэ 18 хүрээд шууд 35 настай юм шиг болчихдаг гарууд хаа гинэ. Стал хартлал өхлийн зоноос гарч ирж дээр respect энэ бол яах вэ зон л гэсэн байна. Арт талын даадаг дүлийг харин мөн зүг гинэ. Арт талын даадаг дүлийг харин мөн зүг гинэ. Юу яриад. Даач баяр манда засаг даргын 3 сарын 1 хэрэгтэй байна л гэсэн байна. Техникийн дэлээ 5 минут явуулчлаа. За юу хийх юм бэ 5 минутанд? Одоо хэдүүлээ жигнэсээ баг унтах байхаа яана. Definitely not. Definitely not. Oh my gosh. I saw the rejects earlier looking pretty rejected. 5 минутын техникийн дэлээ явуулчлаа шүү дээ. За одоо яах юм бэ? Юу ярих вэ төлөө? Хөш эрттэй хүмүүс ягаад цөөн ягаад тийм их дуртай байдаг нь тайлбарлачаач. Тэр хизээч хариулт нь олдохооргүй нэг тийм асуулт нэг асуучих энэ хооронд бүр гурил үеиг болохоор та нарын гэд тэгж цовинд их цаддаг болохоор цовинд дуртай байд юм уу? Би бүр ойлгохгүй шин.
Бүжиглийн ээж шиг. Би бүр унтцсан байна гинэ. Let me think. What should we give 7? Why don't you guys tell me the chat what 7 Ганц гүйчгөө deserves? гинэ. 5 минут 76 муулах уул гэж байна. Yes. 5 минутанд даарц баслаж уйдаа гинэ. Хамт бро гинэ. What chat is going to say. Nothing about that. I'll tell you what something chat is not. Тэгсэн чинь цэнд очир насны удах мэдгүй би дургу гурлан бухал гинэ. Тэ яагаад цөөвөн сэгсэрж өгмөг цөөвөн сэгсэр мэсэр гэдэг дээ. Гой цөөвөн сэгсэрдэг хүүхэн бол гоё юм аа гэдэг дээ. Оёг штэ хаахаа гинэ. Уйг штэ гэж юм уу? Гэс буугаад өгчээд ирээ гинэ. Хурдан үлсэхгүй гэдэг дэш. You don't even have to have an overall leaderboard and you can tell which team is okay and which team's in trouble. Okay, trouble. Юу болж байна? IC өчигдөр өнөөдөр хоёр үзэж амжсангүй гэнэ Эрдэнэ гана. IC спортын 3 дугаар байран дээр явж байгаа. Магаш нь сүйтэй цайтай цөөн идэх гэж дуртай байдгийн гинэ. Тийм үү? Хурдан болдог хоол гинэ. Гүү штэ, хурдан болохгүй штэ. Амралт дууслаа бро гинэ. Цөөн армийн хоол удаан үлсэхгүй явдаг. Ирчүүд чинь залхуу олон хоол идгээс залхуу нь хүрээд ганц л цөөн идчихвэл олон удаа эзэндээ дүүцдэг гинэ. Ертөөл гизээ сайн дүрхэж үеиг болохоор л та нар иддэм үү те. Байцаатай цөөн гоё штэ. Байцаатай цөөн гоё шүү. Байцаатай цөөн гоё тийм зөөлөн болдог те. Гоё зөөлөн. Төмөстэй цөөн гоё ч гэсэн төмс нь хит болчих юм бол цөөн ганилцаалгаад муухай болчдаг. 5 минутанд болно штэ гинэ. Банштай за хамгийн гоё гинэ гандуулга. Гоё сонголтойн гандуулга. Бууз бас гоё гинэ. Бууз бас гоё шүү. Бас л өглөө сүйтэй цайтай цөв идэх ч бас тансаг штэ л гэж яг үнэ хэллээ мөн хэртэн. Шүлтэй оошуутай хурдан болдог гинэ. Цөм яа хоол гинэ. Цөөнг араас л банштай цай бэст гэж чинь. За нэгдүгээр цөөн араас нь банштай цай хоёрт орд юм байна. Тэгээд гуравдугаар бууз орд юм шүү. Ган толгой самбаа вай хоол яриад эхлэв гэнэ. Яахтай эн чинь техникийн завсарлагаан 5 минут авцсан байсан энэ хооронд нь хоол ярьчлаа. Тэгээ одоо техникийн завсарлагаан 1 минутын дараа дуусах гэж юм зүгээр яахтай уйдахгүй гэл та нарыг унтчихгүй гэдэл хоол ярьчлаа шүү. Битгий хоол ярилтаа өсөх гээд энэ хийх гинэ. Сүйтэй цайтай цөөвөн Red Force Korea-гийн career унгаж гинаа л гэж байна. Хуушур гинэ наачин бас гой санаа шүү энэ даавс. Хуушур энэ да хаос юм шүү баг өөрөө гэдэгхгүй. Миний монголчууд өсөөд эхэллээ шүү. Одоо өөр юм ярья гинэ нугасны хошоо хумс гой гинэ. Юу яриад бэ? Хоёрт банштай цай биш ээ. Цөөнгө банштай цайгаар даруулах бэст гэсэн юм аа, тийм үү? Наатмын хуушур гинэ. Ерөөсөө ч хөгжим сонсохдохгүй. Тэгэхээр чи яаж бүжиглэх юм? Chicken л гоё гэсэн байна. Цайхан хоол хийждэг хүний бүх хоол гоё штэ. Үгүй сэтгэлээсээ хийсэн хүний хоолоод л гоё л тээ. Хүн ч өөрөө өсөд хоол яриад их юм гинэ. Гүйлтэй. Би оройд гэртээ цөв идээд өглөө нь сүйтэй цэтэй цөв идээд бүдэр нь гуанцан цөв иддэг шүү дээ. Юу хоол олчваа гинэ. Миний хажууд бүжиглэх үү нааш. За бас хоол хийж идэг гинэ. Одоо бүр хоолны дуудлагал явчлаа. За болоо ихлээ. Одоо өгсөн байв хэлэх чинь одоо бүр солиорч өглөө. За хамгийн сүүлийн map Erangel map-ын тоглолтод IC спортын тамирчтай өндрөөс өндөр амжилт төсөй. Чек хийж бид эдийг нэг баярлуулах чад нэг 50 нортой хонуулах байхаа гэдэгт итгэлтэй байна. Хуушураарай гэнэ отхонд авч өгдөр.
a tough feeling, you know. Мах багтаж гэсэн ороож байгаа дийдэх гоё штэ гинэ. Хөргөчөө ухахаастаа гинэ. Gotta just go nuts, you know. Start doing something. За жоохон ч гэсэн хөвгөлтэй байсан байхаа гэдэг итгэлтэй та бүхнийг 5 минутын техникийн дилей явж байгаа хооронд бас гоё сэдв гаргаж ирж ярилцлаа. Тэгээд ирчүүдийн хамгийн гол юм бол ходоод байдаг ходоодор нэрчүүдийг өргөх амархан. You can see the headphones getting locked and loaded. Чикнэд яа мантан боц хуушур аваарай гэнэ. Одоо гулгаа яар санжаа хийдэг гэсэн дугаар нь дээр байгаа гинэ. Сайхан цуун даастаа шүү дээ. Амттай зүйлсэн эхнэр хүүхдүүдтэйгээ булаацлахгүй тулд өөртөө гизээ дөрүүдэгдээ. Энэ нэр хүний эцэг хүний гэр бүлдээ хилдэггүй нууцхан хайр халамжаа гэсэн байна. Вау, ямар гоё комент вэ? YouTube-ийн үзэгч одын комент бүр сэтгэл хөдлөгчлөө шүү. Цөмөн өргөлттэй шүү гэнэ. За манайхан бүр уцаа бичиж эхлэе. Шар ариг хүргэлт өнгөж. За болоороо одоо тоглоомд оръё. Одоо Irangel Map-ын тоглоомд оролцгоё. Ха юу болж байна? Дата дуусчлаа гинэ хөөрхий. He did. I'll vouch. Дахиад яа гэсэн байна. Хамгийн сүүлийн map явагдах гэж байна. ID Sport-ын таймерчтай за 4 залуутай амжилт хүсье. Алаад өгөөрэй та дөрвөн маань. So depending on this match, right? After this game, Тэрээс нь доош нь гуулах нь ч. third place. Okay? You said Уртаас хойш галгал гинэ. but maybe it might just get a little bit higher. Let's find out, guys. Халуун тасаа ингээд алхаж байгаад ингээд тэгээд дээр нь гуулгадэн штэ. Гуулгах нь солиорч ин гэдэг шиг л юм болох гэдэг нь манайхаа. Зя ингээд амжилт төсөө хамгийн сүүлийн map явагдахад бэлэн болсон. Одоо 22 цаг 54 минутын хугацаа олжээ. Чихвчэн дээр чихвч зүгээд байгаа ма. Тийм татвараа нэг чихвч зүгээ гадуураа дахиад нэг чихвч зүүж байгаа. Хахаас аваач юм гинэ. We are now heading into Хахараас нь дүүнэх тахир болчихгүй. Гахаамах зарна шүү манайхаа гинэ. Та гуулгадаг юм уу гэх гинэ. Би ер нь гуулгаж үцээ гэж бодож байгаа гэж. Хэдүүлэхдээ 5 минутын хугацаанд бас хөөрхөн гоё жокерчлаа тий. I mean, I'm just gonna go back to what Gilda said. You know, no one wants to be that. With Zochin Hyam from IT. Англи Монголыг хольж бичиж яах гэдэг нэ? Number 4, all bets are off. All bets are off. All the teams are making that final push, and for you to now step Манайхан on up and комент say, дээр this is гахаан my махны moment, 8 явагдаад I эхэллээ. need to За ингээд хамгийн сүүлийн Irangel Map 5 таймаар манайхан IT Sport дэмжиж реакшнаар давуулгаал ий. Гулгангаа хоол идэх юм уу гинэ. Сулаараа даараа андаа гинэ. Өрглөө юу вэ хөөе. Намдуу та нар минь одоо бүр үзэгдэхээ ээжтэй юм уу найзгаач бүр хайжтэй хөсөр хайжтай за яах вэ? Найз нь бол байгаараа мөнчгөрөөрөө мөрөөрөө байжлаа шүү. Please за Airplane Road Sosnoco Military Base-ийн баруун эргээс Lipovko чиглэлд онгоцны нислэг үлдэгдэж байна. So Furious Gaming smacking them down there on the previous Erangel match is going to make them go back to their military base. And that might impact things because Geek За Sosnoco Military Base Reform Agreement болтыг хийж байгаа IT Sport-ийн мэдээж нөөдөр буун. Game Lord Primus Group бууж байгаа. За цаашлал тэгээд Pochiki Gatka. First game тийш явсангүй сонирхолтой байна. And it was successful last time for Geek Fam. За юу болж байна гэсэн байна. Хамгийн сүүлийн байж явагдаж байна. Тэгээд IT Sport-ын одоогор чиг идэж амжаагүй байна. So 4am, I'm just like setting the narrative down right now. 4am might take the eastern bridge. Мондагчтай амжилт гэсэн байна. Найздаа баярлаа. And with this zone, they might take that eastern bridge, but they might run into IHC. Last time they almost did, but timing-wise, they barely scraped on by. За зоонод ороод ирлээ одоо алантаа алгадчихтэй. Хайлт гачаад ороод ирлээ манайхан хэдэд байна. IT Sport-ын 3 дугаар байран дээр явж байгаа. Trent-ийн Jane Team Entertainment-ийн хажуудлаас хамар дороос нь Бая зүгтаг далуугаас On the Next S Zifner артлаас нь суулгах гэж суулж чадахгүй хаа. Эндээс бол хайр байхгүй. Мөнх чи хаа 24-гийн IT Sport 3 дугаар байран дээр явж байгаа. За 24 поинтын дутуутай явж байгаа гэсэн үг Angry Menace. Team Entertainment-ийн хувьд бол чинь Join-ийн атлас багт хөөгөөдөө өгчдөг шүү. This one's going to be huge. Team Entertainment хажууд Falcon Damar сар шагнаас боож атлаас нь спрей өгсөн. За Team Entertainment атлаас UMP гэдэг спрей өгөөд гихтээ суулгаж чадаагүй. Хажуулаад нь Yosef спрей нэмсэн.
trace down a vehicle. The bullet speed a little bit slower than the rifles. And Tem Entertainment will make it on by. Not a lick of damage. Works out for them. Managed to keep rotating on north to continue their looting. Falcons here. Tem Entertainment за ясны Аполлоноор орж ирж байгаа байдаг шүү. With this zone being so far northeast, we might see some very early rotations. Similar to other Erangel circles, right, where first zone doesn't really show the dynamic of how the end game is going to go. But this one in particular, Xavier Bochinki дээр буушлуудыг хийж байгаа баг тамирчид. За тэгээд the northern half. хамгийн сүүлийн матч өнөөдрийн хувьд хамгийн сүүлийнх за ерөнхий 24 матчийн хувьд 18 матч гэдэг бол тоглолтынхаа 70% орцсон байгаа шүү дээ баг тамирчид. Total Elimination Zone Erangel гэж байна. За Gig Fam Mika 25 kill хийсэн бол Viva Kid Adrian 18, Gig Fam Yuhai 18 elimination point, Trent Gillenjin 16 kill хийсэн байдаг байна шүү. They've had to go all the way from the south to the north because of this extremely standard flight path that we keep having over towards the southern side. So there is an opportunity. Team Falcon ясны Аполлоныхын цагдаагийн байшин талаас орж ирэх нь дээ. За бүр rotation салаад хол явж байгаа минь Team Falcon. Явж байгаа юм байна гэсэн чинь нөгөө хоёр зөрөөд орч идэх чах шинэ. Which player had the most risks in group 3 гэсэн байна. Fireflux Lutz 16 risk хийсэн байдаг гинэ. Манайхан гэсэн чинь Nava Jerry HV Kitsune гэж буруу хариулсан байна. That's an interesting stat. Definitely not a stat that a lot of, people are aware of. Fingerman position Sosnoco military base. And keep your squad up to a 4-man. Сос гэхдээ үнэхээр гоё лүүдтэй газар л та. Буух одоо юрамтай л та. Very fast rotation. It's not even 5 minutes yet. And they're wanting to Gig Fam very Pyre дээр явж байгаа. Horrible because IHC can't tell if they're setting up a bridge camp or if IHC is just still busy looting, but 3 of the players Юу буруу данс явуулаад та манай үнээрээ. 50-16-68-94 шүү. Falcon санснаас муу тоглож байна л гэж н бабу. Хоо хөх зааврагшаа IC гэсэн байна. IC спорт за Навагаас гарч ирээд синхэр байшин дээр позишн эзэлсэн. Эндээс Fingerman-ыг хүлээх байхад IC спорт яа гэм бол дээдлийн Навагийн дээдлийн high ground руу Fingerman Кинчэн дээш өгсөд гарцсан байдаг гинүү. Бодлогоор угаасаа IC спорт руу дээшээ гарч байгаа хтаа. Мобигийн нэгж байна уу найзуудаа гинэ чавс би данч моби комбертгүй штэ. Хөл газар хүрэл амьдралын заа гинэ бүх буун тасрахгүй ёрын газар гинэ. Anna's Red Force First game Milovan Genesis-ийн тамирч руу гаалнаас Shelter-ийн тосгон талын амнаас нэг first game-ийн position эзэлсэн байгаа. Тосгон дээр гэхдээ Genesis хүрээд ирсэн. Маргааш явагдаад шар группийн тоглолт дууснаа. The reverse. But that's going to cut down on a lot of time. Plus, when they land on that, the northern side after the bridge. За энэ Кинчэний позишныг харж байгаа манайхаа. IC Sport талын Навагийн дээдлийн high ground руу гараад ирсэн. You see IHC mobilizing, driving around back and forth. One player leaves that bridge camp, another player drives into the bridge camp position. So not what 4 a.m. wants to see. They want to see all the cars leaving, not some merry-go-round back and forth. First game Бишиктаас руу мөргөд орсон эвгүй rotation-тай орж ирлээ дээ. Бишиктаас дээр ороод ирж байгаа. First gaming Mention-ны хараадаг өндөр дээр орж ирсэн. There Xavier Lamborghini Team Reject Rage дээр ихний knockout-ыг өгсөн. За Rage дуусгах юм бол Xavier багтаа ихний kill point view first blood-ыг авчирч байна. He's done for it. That is rejects with the first player down. Furious Gaming also had a player knocked. Besiktas right here holding a strong defense as a 2-man. The other 2 players rotating in all the way from the First 3-га knockout талсан Besiktas Peace дааш өсрөд басан. Peace руу эндээс нь Milovan Peace-тэй дүүлдэг юм байна. Milovan SRR-ка shotgun барьсан. Энэ shotgun бас гоё штэ. За сүвтэй бол бүр гоё да. Энэ шиг гараад shotgun-аар knock өгчих боломжтой. Peace юу вэ Milovan? Info аваагүй байсан гэж үтэй. Besiktas first game-ийн тоглогчийг аваад залсан. Trigger-г knockolцсон байгаа. Elian Kid Dotland Program-даас за Trigger дээр revive-ийг орлого хийж байгаа. Zesi давуу талаа мэдэр зуршаа шахаад гүчнэ. No
words, but Besiktas now, they've turned this around. It is Furious Gaming on the back foot now with 2 up, 1 knocked, currently right in a potential line of sight. Баруун талаа баг барьж байгаа юм шүү дээ урталтаа тийм байна. Fernand задгаа Cross нь гүйж байгаад баг л унлаа. Tree-г дуусгаад үрсэн. За Zesi high ground-аас доотлогоо тоглож шүү. Ellen Kid руу spray гэсэн. Ellen Kid-ийг knockdown хийсэн. Son HP knockdown хийжлээ. Besiktas-ийн First Gaming хамгийн их нь байран дээр дуусчих боломжтой болчихж байгаа юм шүү. Баруун талаар за Zesi шууд Дастай шахаад явсан. Fernand уулан байгаа. Fernand л ямар нэгэн лут байхгүй шүү. Үнэхээр хайр авахгүй эндээс яах юм бэ тоглож. So disappointed. Yeah, seven. He's so done. If we don't see 7 back on the desk, we will know why, and that is because of. Кинчан буцаад rotation хийх гээд зүүн талаараа гарах гал буцсан байна. IC Sport-аас буцах байлгүй дээ. Anus Red Force Dooms knockout-ыг өгөөд хэлсэн. Besiktas энэ хүү 4 international point-тойгоор хамгийн ихний байран дээр First Gaming ticket-тэй өмнөж байна. Мэшний хараадаг өндөр хөнгүү гэж төсөөж гарч ирсэн л дээ. Үнэндээ ямар. You cannot tell these teams that they are getting a southern flight path with a northern zone and then tell them, "Nah, don't worry about the north. It's fine." Anus Red Force Info-ад буцаад ягааны артлын туглын аширгуул татсан. Фойнгмэнийхэн бол Fair Fire-ийн гүүрээр инх rotation үргэлж гарч байгаа. Fair Fire дээрс нь нааша Gig Fam энтер гүүрэн дээр отоо энтер хийсэн бол зэрлэг болохгүй юу. Anus Red Force Мэшний хараадаг өндрийг захлаал rotation үргэлжлүүлээд байна. Son HP за damage өгөөд байна штэ. M16-4-тэй single tap. Very bizarre turnaround looking for a few more eliminations. This is another circle that none of these teams have experience with as far as, you know, versing each other in this lobby. Vivo Kid Compound-аас нь Besiktas нь PC артлаас spray өгч боломж. Adrian артлаас нь багтай за буцаад татхаа. Ер нь баг тамирчин rotation ясна Polyana руугаа маш их үргэлжлээд яваад эхэллээ. Besiktas They're not even set up to bridge. Фангмэнийхэн Бочинкигийн зүүн талаар rotation хийгээд ороод ирсэн. I'll say it again. IHC, I get it. You like to fight in late, but something's got to, I don't know. I mean, they're third place. They are third place. So Gig Fam за дээдлийн Stalprin дээдлийн high ground руу хизээний өксөд гараад ирж байгаа юм шүү. They could be first place, you know. Тийм байна. Balance their rotation. High ground-ыг л авч иж үзэх юм биз дээ. A little bit with how often they like to, you know, sit in the blue and rotate in late. Just a slight balance might see them, you know, be a more consistent first place potential team. But hey, IHC, that's their play style. Who am I to say what they Genesis Stalprin доотлын кампийг эзэлсэн. За энэ хүү Ясна Polyana Entertainment, GK, Team Falcon Ясна дээр гэтэл 3 баг тамирчид ороод ирсэн. Position эзэлсэн явж гин. Яа энэ кабель шилжилт тэр гой тас юм аа. Спекний шилжилт үнэн бас байна. It's incorrect. It's not at all incorrect. I mean, obviously it's working, but it's just that timing. We want a little bit more of a quick pace from IHC and then we could За Besiktas-ийн бол Ясна Polyana-гийн зүүн талаар ерөнхийдөө баг тамирч таарсан байрлал дээр Gig Fam Stalprin дээр шууд төвлөөд центрлээд гад ирлээ. Агталтан дээр Xavier-ийн тоглоочд явж байсан. За мөн Game-лордын тоглоочд Stalprin руу шахаж орж иж байгаа дүр зураг харагдаад өнгөрлөө. Game Lords making that rotation on end. Gig Fam holding this high rise, that zone. Ooh. Вау! Ясна Polyana-гийн баруун иргэн дагуудаа Place-ны центртэй одоогоор бол Place-ны центрыг Vivo Kid-ийн тамирчид эзэлсэн байгаа юм байна. IT Sport Fire Agreement-тэй хоёулаа хамгийн холоос rotation хийж орж ирж байгаа. It really dips off on the eastern side, so it's just all kind of like a dipped low ground area where the western side Game Lord Narvolовын уралтыг Xavier Vico явагдаж байна. Хагдсан. За Vivo Kid бол Pleasant Center ганган позишн дээр байгаа шүү. Trentical Sanders Stream Reject Justice дээр knockdown өгсөн. Sanders Justice уусгаад авсан. Team Reject is Duelo. Diviner үлдсэн хоёр тоглогч алдчихж байгаа. Jukes is going to be a little bit upset now. Rejects reduced down to only 2, so that potential third place finish, it is going to be a tough one for them to fight. But with Trying to IHC still kill. out in the blue,
maybe there's an opportunity. It's all going to depend on what Genesis. have to say as За well. Genesis тамирчин And they rotation-аас actually салсан are moving Deadly in High from Ground руу a very western approach, Team close Regis-ийн to хоёр center тамирчин now, яваад just очихлоо. above Yasnai Poliana, they will be finding themselves. So lovely opportunities for the side of 3 цагны шахаад дуусгаад минут of course, 40 секундын Geek хугацаа Fam, I үлдсэн mean, байна. the conversation piece for The AM. Xavier I Stalper-ийн assume зүүнтлийн because of the low way that ground they буюу took that яг rotation, эргийн because of дагуутай the байдаг delay in position the дээр ороод rotation, ирсэн. Angry Men had a complete opportunity to take that western bridge. Geek Fam all the way in the north. They gave up that bridge camp as well. Yay, Game Lord-ийн Victory rotation-ээр суг татаад авсан Frankie elimination хийгээд авсан 3-4 duel Xavier-ээс Game Lord хийх болно. Гой DBS дэж Frankie дээр knockdown өгсөн Robs дуусгаад авсан. Адилхан нэг хүний дутуутай Robs дахиад DBS дэж онооч гэж. Robs knockdownтай болсон. 3-2 болчлаа да. Баяа хоёр татаж хаалтсан. Гэтэ DBS ямар муу будаж байна. DBS бол артлаас нь нэмээд шотод өгч штэ. Vico дээр knockdown өгсөн баха. Narvalo Vico-ыг унагсан. За наалаас нь Geek Fam-ын тамирчид high ground-аас бас шотод өгөөд идэг шүү. Geek Fam you high. Xavier's Robbie's ганцаараа соолоо үлдсэн. Narvalo цогны гаднаас спрей өгч улаалгаад авч байгаа. Robbie's 50 damage-тэй Narvalo дуусгаж байна. The Xavier 15 дээр 3 elimination point-тэй явж байгаа дунлаа. Geek Fam артлаас нь Game Lord дээр мөргөөд орж ирж байгаа маань. За хүний дутуутай болцсон штэ Game Lord-ийн хоёулнаас Акаша ашаа наалцсан. Аль хэзээ энэ позишныг хайцсан байгаа. Narvalo ганцаараа соолоо үлдлээ. Яв харахгүй басан Geek Fam мөргөж орж ирсэн. За нээдэнд орондоо Jam Road руу нээд за тэ ядарч damage өгнө. Narvello, you're on your own. Your teammate has left you for dead, and honestly can't blame. Sniper knockdown өгчих боломж байгаа. Sniper Narvello амжилттай knockdown өгсөн. Geek Fam-ийн садатадж нэг тоглолтыг унагсан. Ахаад knockout-ыг өгсөн. Game Lord гоё тоглож ирсэн Narvello. Defense spray гоё явж байгаа. Гэхдээ өөрөө улаацаа атлаас нь тоглож гараад ирсэн. Аргагүй юм аа. Гэхдээ Geek Fam-ийн талж Snaps-ыг аваад залсан байдаг шүү. Дахиад нэг тоглолт дээр knock өгсөн. Ю хаяг улаалгасан. Ямар гоё тоглолтыг хийчихвтэ. За IC Sport-ийн rotation гоё яаж байгаа. Team Reject-ийн хоёр талаачийг дуусгах юм бол өөртөө гоё position дээр IC Sport орж ирнэ. Team Reject-эл хоёулах нь явж байгаа. Хүний дутуутай явж байгаа штэ. Foingraman NSZ Force-ын тамирчин QX-ийг knockdown хийгээд асан Genesis knockdown хийсэн юм байна. Rotation-аас нь сугалсан гэсэн үг. 20 kill Jane Foingraman Quinchen дээр knockdown өгсөн. Дахиад good shot train kill Jane хийгээд асан. Ай Foingraman-ийн дууслаа. Very good news for the Geek Fam team. 4 AM getting cut down. Yeah, that За Geek Fam сайн мэдээ болж ийн гэж ярьж ийн л та. Foingraman-аас одоо нэг тоглогчд үлдсэн байгаа. Geek-ийнхэн бол гурлаа үлдсэн. Ямар юмныхан байх вэ? Geek Fam-ийнхэн өөрсдөө ч гэсэн дуусгах хэрэгтэй. Trent Gill Foingraman-аас нэгэн тоглогчийг үлдээсэн. Сайн тоглолтыг хийсэн. Гэхдээ Trent Gill-ийн артлаас нь Team Entertainment ороод ирж байгаа юм байна. Loving this action here from Train to Kill. This has been a team that's been so consistent, and they've been one of the teams that are very happy to start those engagements. Now look at this. They started it with 4 angry men. They're starting. За IC Sport-ийн Team Reject-ийн хоёр тамирчны дуусгах юм бол өөртөө зооргоо гоё позишнтэй орж ирж байгаа шүү гэдэг би хэлжсэн. Одоо юу болж байгаа юм бол 14 тимийн 46 тоглогчийн тулааныг бид өргөжлүүлэн хүлээн авч үзнэ. He now needs to look forward to either Geek Fam or maybe even Akashi from Game Lords, who is off towards the east. In the vicinity. Foingraman VVX дээр Geek Fam-ын тоглож ороод ирж чинь да. VVX Geek Fam дээрээс хүний унгаагаад өгчвөл гоё да. Хоёр сайн багийг нэгийг нөгөөгөөр нь бас дуусгах гэдэг штэ цаадах нэг юм бодол. VVX гоё штэ Geek Fam-ийн мегаг дуусгасан яг миний санаагаар болчлаа. Geek Fam 2 хүний бүрэлдэхүүнтэй үлдсэн. Юухай VVX-ээс тулж байгаа Юухайг дахиад унгаад өгөөч тэ VVX. Юухайг атлаас нь гэхдээ нээдэнд орсон. Гэхдээ болж шүү. Foingraman нэг kill point-тэй 14 дэх байранд дууссан бол Geek Fam-аас Jam Road Юхайнаар үлдсэн Mika Snap 2-ыг алдсан. Trent Gill Team Entertainment-тэй байлж байгаа. Sandy rotation дээрс нь Mormon дээр knockdown хийж боломжтой Mormon-ыг нөхлөөд авсан. Наатлаас нь Rigging spray байла. Team Entertainment double knockout-ыг багтаа авчлаа. Phase Like-н Бишиктас Feast knockdown-ыг өгсөн ба Trent Gill Sandy Team Mormon дээр knockdown-ыг өгсөн байгаа. Mormon-ыг дуусгаж Trent Gill-ийн багийн 3 дахь elimination point орж ийн. Those compounds, trying to send in a few nades. Bad Heavy actually out in the open is going to try and get a bit of a drop on Sandish.
timing is not going to work out for them. They make it back in, but they are completely surrounded. Trying to kill if they want. NS Red Force-ын спорта ногтон тоглолцсон. IC Godless NS Red Force-тай байлж байгаа юм байна. Harry Potter дотор нь ухаад өгөх хэрэгтэй. Harry Potter доторлогоо нээдэг оруулчмаар Godless knockout болцсон байгаа. За цаатлаас нь Genesis талаас Godless дээр knock ирсэн юм бол да Ziol энэ ч хүнээ барьчин. NS Red Force Geek Fam Yuhai Damroot IC спортлаас мөргөж орж ирлээ. Иргэн доороос нь ороод ирсэн. Ороод ирсэн Yuhai Damroot хоёр ороод ирж байгаа. Yuhai ороод ирсэн. IC спортын Yuhai-ыг дуусгачих юм бол багийн тоглогч зайтай байгаа да бас. Oh, Yuhai just talking about the Geek Fam of old bringing. Oh, I say old, but it was like 2 days ago. They're bringing in the action. Yuhai артлаас спрэгос суглаад авмаарах юм. Damroot-ыг олж харсан юм байна IC. Single tap Durex M4 Drax single tap заад сүүлдээ хил ам үнэхээр эдэрж шүү яа. GK Ragnar Falcon Never London Octane гүгсэн IC спортын за Godless-ыг босгоод ирсэн. Одоо бол full squad-аараа санаа заах зүйлгүй. Train to kill багийн талаач Train-ыг алдсан гурлаа тоглолт өргөжлөж байгаа. GK Team Falcon тал руугаа байлж байгаа. Замар найгуу дэмэж авсан сууж идэг шүү машин дээрээ. Team Entertainment талаач мөргөд одсон. Эса Zifter Sanders Octane гүгсэн. Вигийг зөрүүлээд ногцсон байгаа. Sanders нөгөө талаас нь үзэн on the next Sanders гэдэг дүүлд хэрэгтэй болчиход байна. Getting some ground, some territory right back. Trying to kill down to 2 players. One of them is already confirmed, the other not. On the next legend-ийг дуусгасан. Sanders-ийн автлаас нь spray rotation дээрсэн сугаллаад Sanders буухгүй бол Tim Berry on the next шахаад ирсэн. Sanders-ийг дуусгасан. За ийгүү trying to kill 12 дугаар байран дээр 3 elimination point-тэй явж байгаа тоглолтыг дуусгаж байна. 11 тимийн 34 тоглогчийн тулааныг би цааш үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ. Team Entertainment 4 elimination point орсон. IC спортын зооны цахаас яг уртлын Harry Potter NS Red Force Geek Fam Damroot тэр Alex Octane өгсөн чи шүү залуу минь одоо наатаа зүгээр дуусгах хэрэгтэй. Yuhai хүн дээр revive хийж ороод ирсэн тэр артаа ICNS спорт дээр Molotov Octane өгсөн. Alex шууд багитайгаа шахах юм уу? Гүү мүү? NS тал руугаа шахаж орж ирж байгаа юм байна Alex. Full squad мөргөд NS Dooms-ыг дуусгахаар шийдсэн Dooms. За гадна руугаа нээдэг атах гад хугацаанд болцсон да Dooms жижиг цохоор нээд оруулмаар байна. NS Red Force-ийг дуусгахаар шийдсэн IC спорт. Цааталтаа өгөн Geek Fam дээр Octane өгсөн байгаа штэ. Dooms-ыг дуусгаад авсан Ziol. IC спортын 2 elimination point орж байна. NS Red Force Tickle дарамныг дээр дууссан. Гэмлэр Дакаши Сар Шакнтер Viva Kid Sailor ороод ирсэн байгаа инфо авц. Сууж штэ хой бро. Заарад jump shot ич цонхоор нь дэмэж өгөөтэй. Sailor шахаж ороод дуусгана. Гэмлэр 10 дугаар байран дээр Гэмлэрийнхэн багаараа 5 elimination point-тай явж исэн та баг онцлаа. 9 тимийн 29 талаач өргөжлөлөн байлна. Миний санснаас тоглогчид гоё иртөнсөн. Одоо тэр Geek Fam-ийн 2 талаач яаж эвтэх хэлнэдэд болох вэ гэдэг бол бас том бодлого байна. Team Falcon руу байлж байгаа GK. Team Entertainment GK, Team Falcon гурлаа хоорондоо байлдаж байгаа нөхцөлд. Team on the next Team Falcon Yusuf-ыг дуусгаж байна. Team Entertainment багаараа 5 elimination point төрсөн. Geek Fam-ыг очоод дуусгасан бол үнэхээр гоё болох байлаа. За тэгтээ наашаа NS Red Force руугаа явсан ч зүг юм одоо. GK Satan Team Entertainment талаас нь Octane өгсөн. Hope-ыг наадлаас нь Falcon Damar knockdown хийгээд авчлаа. Hope-ыг дуусгасан. Viva Kid 3-1 бүрэлдэхүүнд за Genesis 5 elimination point багаараа хүрч байна. Gate knockdown Team Falcon Damar за UMP single shot-оор өгчлөө дөө. Сатаныг утлаас ноонс next goodbye болсон байдаг юм. 9-р байран дээр ийхүү GK 2 elimination point-тай явж байгаа дууслаа. Team Entertainment харин эсрэгээр 6 киллтэй болж авсан. Baby on the next-ийн дүүл цааш үргэлжлэн. Гэхдээ тэд лотлынхан low ground дээр Team Falcon байгаа. Geek Fam Damroot захаад single багийнх нь атлан дугуй хаглаад өгөөч бро. Margaret-ны Octane Team Falcon last өгч байна. Margaret-ны дуусгаад авсан. Face Sport-ийн 4 elimination point-тай болж байна.
As that rotation comes on. Жигүүд ногтон Falcon-ийн өгсөн. За хоёр талаас хэцүү байдалд орчлоо да. Vivo Kids. Фэй 6 elimination point-тэй Vivo Kid 2 kill-тэй 8 байран дээр дууссан. Яа гоё болж шүү. 7 тимийн 20 тоглож тоглохыг цааш үргэлжлүүлнэ. Одоо бол бүх юм гоё болох гэдэг байна. Гэхдээ манайхан чив чимээг үзэх хэрэгтэй. Цаг айлан мөрнэ. 10 minutes Bobby Falcon Damar the Nocturne өгсөн. Falcon is last ганцаараас хоолой үлдсэн. Сүүлийн талж last. Tammy on the next baby шахаад ирцээ last шүү. Look at them. They just don't stop. They keep on fighting their way in and they keep on finding it. Team Falcon 3 килтэй далаа дээр дуусаж байна. 6 тимийн 18 далаж үлдсэн. IC Sport-ийн зоны зах бол гоё харагдаж байгаа. Face-ийн зүүн талдаа Tam Entertainment-тэй байлдах юм байна. 4-өөс 2 дуэл Gig Fam-ийн унах хэрэгтэй байна. Энэ дуу тоглож үнэхээр гяндаачлаа шүү. Gig Fam уг нь цааталтаа Team Reject руу шахаад ирчихэж байгаа юм биш дээ. Team Reject-ийн саалаа тоглож тэр Gig Fam-тэй байлдаж байгаа юм шүү. Тийм ээ. Geek-с чинь 2, Team Reject чинь бас 2 шүү дээ. Тэгэхээр 2-2 дуэл энэ хоёр багийн хооронд явагдана. Team Reject Gig Fam-ыг ямар нэгэн байдлаар унууж өгөх хэрэгтэй. Face could also just drop down a smoke and get a little bit closer. I think I just saw one fly right by. Yep, I did. And that is one. Champions Next ногцсон байгаа. Наатлаас нь Face-ийн бол Baby-г хүний бариулахгүй дээ. Эндээс нь харчж байгаа да. 50 дэмэжтэй Baby. Gig Jamrod айцаа Alex тэр ногтоо нүгсэн. Jamrod Alex-ийг дуусгачлаа. Манай хүн яагаад явчихад унчвдаа. Яй. Яаж та цаг бол цагаан айлам ингэж нэг идэх гээд байдаг юм а гэж. Бүтээс кодер ажилласан багаас 3 талаж үлдсэн. Wave-ийг дуусгасан. Tam Entertainment дуусгаж 6 дугаар байранд Tam Entertainment 7 elimination point-тэй явж байгаа дунлаа. 5 тимийн 15 талаж. Гэхдээ Phase Sport-ийн бүтээ squatter явж байгаа. Gig Fam Jamrod юу хайнаар үнэхээр гяндаж энэ төхөө зооны цэнд захаас Jamrod тэр гоё spell гэсэн Phase Venture's Nocturne өгсөн гоё шүү Phase-ийн. Venture's гоё шахаад ойртсон байна да. Уг нь гэтээ Phase болон Genesis зоны центртээ IC Sport Team Reject-тэй байлдаж зооргоо орж ирэх юм байна да. Манай 3 зоны хойтлоос орж ирнэ. Gig Fam-ийн ч гэсэн зооргоо орох орлогыг хийх ёстой болно. Одоо ердөө 20 секундээр Blue Zone шахаа явагдана. IC Sport-ийн rotation хаагуур орж ирэх бол та rotation-д гоё хийгээд орж ирчихвэл дуусаа да энэ тоглоом. Rejects Divine Duel-ээр сар шакан дотор 2 талаач хартаа. Энэ хэрэгтээ зооргоо орох шаардлагатай да. 10 секундээр Blue Zone шахаа явагдаад дуусчихна. IC юу шалгаж байгаа юм бол залуутыг хийж байгаа юм байна. Rejects so close. If only they could see the minimap. If only they had the information we did. Gig Fam, Jamrod, юу хайнаар зүгээр нэрээ. За зоондоо шахуулаад таяр босноо босхгүй гэж яах вүлээ. Босоод явъя гэтэл баруун талаас Phase-ийн хачин зүүн талдаа та хоёрыг бол Team Reject харчих واخа. Team Reject тавьдаг юмшнийг дуусгах гэж үзэж байгаа шүү. Голоор орох гэж байгаа юм болоо да энэ. За зоон шахчихж байгаа. Одоо чичрээд орхоос өөр сонголт үлдэхгүй штэ. Ямар хэцүү юм бэ? Жигнээс зүрх мөрөх хатгаад сатгалаад байна. За Godless Icer Team Reject руу мөргөд аваад ирсэн. Дуусгыг ингэж үзэж байгаа л гү дээ. Гэсэн чинь өөртөө дуусчлаа. What? They go out. Oh my gosh. Juve. 2 eliminations. There was some third party from distance that helped them out, but Rejects find themselves in a top 4 position now, and Geek Fam still alive. Ямар аимштай юм болчихоо. What is happening, Geek Fam? IC Sport өөртөө мөргөж орж ирсэн шүү. За Regis Duel Geek Fam нь ч бүр мөргөө дуусгачлаа. Зоригтой юм байна. Jamrod-ыг хажуулаас нь Reject Duel-д басан Gig Fam 3 килтэй 4-ээр онооч байна. 3 тимийн 10 тоглогч Phase бүтээ squad-аараа Genesis бүтээ squad-аараа Regis Divine Nocturne Genesis Daybot өгсөн дуусгаж багийн 7 дахь elimination point-ыг багтаа авч байна. Ямар сайн гиндааж тоглолт юм бэ Genesis. Next circle, all 4 players are, or all 3 teams are pretty much in. Duello might have to move just a little bit out of the cover of that buggy.
But this could shape up to just be a 4v4 showdown between FaZe and GD. Яг артлаас нь орж ирэх хугацаанд бол артлынхаа дундын занаас бол нэлээд нээд уршаага шидсэн л дээ IC спортынхан шидсэн штэ. Тэгээд ер нь зааз суртлын шага мөргөө тэгээд энэ голоороо цаашлал гэсэн санаатай шагасаа мөргөж орж ирсэн. Гэтэ би бол 3-9-2 дүүлэн дээр өлхөн гэж бодоод ер нь санаа зовсон. Үнэхээр what гэж бодлоо сая. Boom's also got the arm. This could come in crucial. That one shot headshot knock. FaZe Winters дээр үргэлжлүүлээд Boom's-ийн спе гоё очиж энэ да. 4v4 to 4v3. Some nice sprays with the Uzi, landing some shots through the smokes. Ventora's his armor is getting shredded up right now. Dwello's still alive. Цонхоор гаргасан дээдэн тэр нунцсан. Энэ хоёр л чинь ерөөсө хаалгаар сая орж иж бол хоёртаа туулж ерөөсө дүэлдэггүй штэ. Гадна талдаа унаад дуусчлаа штэ манайхан чинь. Хин ч хаалгаар нь орж аваагүй Шакро. Genesis Dogma Kids definitely saw that player drive in there from the north. Next circle is going to just Genesis FaZe-тэй тулна да. Team Regis duel соолоо үлдсэн. Duel соолоо үлдсэн байгаа. Амт улсын үед бас айхтар тоглолтыг хийж шүү Team Regis ч. Is going to put them out into the wide open for a little bit. It's also just that line of sight, that high rise, that opportunity. GD ханаас унагчлаа л гэж байна. They will have to sacrifice those trees. They will have to sacrifice the little bit of cover. Сүртэн чи явах үү зүгээр нөгөө ханган угаасаа дуусгана гэд бодсон байсан юм дээр унчгаар нь би жоохон гарчлаа. Түүнээс л нэг амар сөр болгож асуудал алгаагүй шүү. Genesis бас хажуунаас нь нохогч байгаа мó давхар. Зэнгэд дөрөв дүүлэг Genesis эсрэг FaZe кланыхан хийн гихтээ энэ хоёр баг бол rank бол доогуур явж байгаа хоёр баг штэ. Genesis ялангуяа. Legendary Boom's-ийн AWM single shot орсон. Одоо хоёр дахь гисэн чинь үгүй ээ. Mr. Fighter за ингээд FaZe-ийн double knockout-тай болчихж байгаа юм. Genesis Dogma gets with the advantage with 3 against the 2 of FaZe. Venture Tonic-оор л шуушаач юм. Tonic цооныхаа талаас өөрөө улааж орж ирэн тэ. Tonic дээр спей өгөөд нокч боломжтой Tonic ноксон. FaZe дуусаж байна да. FaZe Venture's дуусаад. FaZe дуусаа. FaZe дуусаа. Booms. One from the right, one from the left. That's Genesis chickens. FaZe дуусаа. From his left side, and that is Genesis Dogma Kids with the win. A team that has been playing so би ч ээл гэлээ дотроо компьютерсэн гараад дэг л хийнэ. Ерөөсөө эмэ гэж тэр хийдийгээ хизээч татаа үнэлж тиймэрхүү юм бол би бол бодохгүй нэ. Зүгээр нөгөө саяны нөхцөлт бол зүгээр top 3 potential. I don't think so. Team Regis-ийн хоёр талаас шаагнад очроод нухчна гэж харж байгаа юм л та. Genesis Booms 538 damage-ийг 3 үлнэ шум point-тай үзүүлж энэхүү мафийн MVP тоглолцоор шалгарч байна. Түүнээс л IC спортын тамирчдын юунд болол ерөөсөө аста инглиш тэглэж ямар ч анализ өгөөгүй шүү. Зүгээр саний шааканд очиод Team Regis хоёр талаачиг шаак руу чихэж ороод дуусчих байсан. Дуусчих байгаа гэж харсан энэ дээр л унчингууд нь вау гэд гайхчихж байгаа байхгүй юу? Тэртэй гантрыг гэдээсэн гэж харин тийм ээ. Манайхан ч угаасаа тийм штэ. Нөгөө сталарт ихний 2 өдөр 1-2 өдөр ингээл янгууд тэрээд лээсэн. Явж арахгүй ёо гэнэ мөнхөрт нь сулаараад байгаа руу. За тэгээд аваад ранка харчаад лайв стримаа мэдээж дуусгана. Очрын халууд хөөд тусалж байгаа хандивын гараас сонгож байгаа та бүхэндээ маш баярлалаа. Донэш шилгэх боломжтой юмс нь хандаг донэш шилгэж хандивын анд маань нэгдэрээ гэж дахин хүсмээр байна. IC спорт хангалттай чекэн байлаа л гэж нэргэл сайхан анх хоёр. Зүгээр өнөөдөр бол аваад ранкийнхаа эхний 3 байрны дотроо байраа хадгалаад тоглож хэрэгтэй. IC спортын бол маргааш бол ална гэдэгт нь би 100% итгэлтэй байна. Хоёрыг нь Genesis унгаад дуусгачлаа л гэж. Дуусан чи Монгол каста пэйж олж энтер хаах маргаашаас үзье да гинэ.
Монгол каст пэйж олохгүй байсан юм арин бол да одоо тэгвэл кастер мөнцөг фильтр фоллоу дараад магаш 19 цагтаа уулзъя заа ёо. Маш таалагдлаа амжилт хоош дандаа үзнэ гэсэн мань равдан дээр санаж маш баярлаа. Урам харлаж комент үлдээд байгаад маш баярлаж байна шүү. Жага сайхны анх хоёр 3-таа үлдсэн байгаасаа л гэж хаалгаар чихэж байхаар гаднаас нь шарахгүй дээ л гэж. Ер нь бол артлаас нь шарах гэж байгаад нэлээ олон нээдэг бол IC спортлаасаа явуулсан шүү дээ уршаа. Миний мөнзөө өгч бол янзын кастрал гэсэн баярлалаа. Гант болоо сайхан амраарай гэсэн баяртай. Мөнхөрт нь арай сэрэлтчихжээ манай гэсэн байна. Би бол overall rank хараад мэдээж дуусгалгүй яах вэ? Гэтэ ингээд сүүлийн 6 мапын дуусах төгсөлт хил ам ээдрэл олоо дээр дараалж нөгөө олон каст хийхээр аргач байх л та. Genesis Dogma Kids 26 тоол поинтыг авсан. Face-ийн 21 оноотой дуусгаж байгаа л IC Sport 8 тоол поинтоор энэ хүн мапыг дуусгаж байна. Өнөөдрийн 3 дахь өдрийн тоглолтыг ямар ч байсан амжилттай тоглолт тэгээд IC Sport-ын дуусгасан. Би бол үнээр сэтгэл санаа бас гоё байна. Ерөн зүгээр хэдийгээр тэд чек хийдэж чадаагүй ч гэсэн overall ranking 3 дугаар байран дээр гэдэг бол хангалттай үзэл гэж би бодож байна. Амраа магаш нэг рүү бат орох юм байна л гэсэн цаг гаргаж тайлбарсанд баярлалаа гэсэн маань зөвөртэй дуртай ажиллаа хийж байгаа болохоор сэтгэл санаа сайхан байдаг юм аа. Баярлалаа магаш уулзаж залуусаа гэсэн маань болоо сайхан боорой сайхан амраараа бооръё. Сая MS-ний асуудал гарцсан байх уу? Тэгээгүй байсан бол IC яагаад ч ингэж унахгүй юм уу баг бишээ гинэ. За зүгээрээ гэсэн байна. 3-аа хадгалчих удаа гэсэн байна. 4 рүү орсон баха гэдэг юм. Өнөөдрийн хамгийн гоё мэдээ Мөнзүгийн мөрөөдөл биелэх боломж нэгдэж байгаад маш баяртай байна. Баярлалаа Мөнзүг гинэ. Тэр нөгөө мөрөөдөл биелэх боломж нэгдсэн тэгээд даанч боломж надад олгогдоогүй. Гэхдээ явж сэтгэл санаагаар унахгүй хийдгээ хийгээд илүү сайнаар хөдөлмөрлөж илүү сайнаар хичээх болно. За дөрвөлөө уншиж байгаа юм байна. GeekFM 205 поинттойгоор overall rank 1-р байран дээр For Angry Men 179 поинттай 2 дээр Team Raging 166 поинттай 3 дээр байгаа л IC Sport дөрвөлөө 162 оноотой болж унсан. Гэтэ 4 оноо за цаашлбал 70-17 оноо. Face-ийн 5 руу гарч ирлээ 157 поинттай болсоод GK Бишкташ за тэгээд Trend Gilligan доош нэг байр ухарсан бол 19-с 11-р позишн бол хിവэрээ. За Genesis Dogma Kids бол саяны Chick-ийн тоглолтын хачаар 13-лоо гарч иж байгаа маань Furious Gaming 14-лөө буусан. Дэлхийн аврагын кастер хайж байна лээ бро гэсэн мэн санаж бимсрын тэгээд ойлгосон тэгээд ямар ч байсан мэдээлэл явуулсан байсан. Яг хөө зүгээр тоочлсон 5 кастер донд нэр чинь байгаа гэжсэн боловч дэлхийн аврагын тэмцээнийг тайлбарлах кастраар нь кастер Vice гэж залуу шалгарсан байна лээ. Тэгээд надад бол тийм боломж ямар ч байсан хараахан энэ удаад бол олцсонгүй. Гэхдээ би бол мэржлийн кастер болохын тулд ингээд хөдөлмөрлөд хичээж яваа хүний хувьд ямар ч байсан Монголдо номер 1 мэржлийн эмэгтэй кастер болох гэж хичээж аваа. Дээрээс нь хизээ нэгэн цагтаас дэлхийн аврагын тэмцээнийг official cast хийгээд сууж байхаа гэж өөрийнхөө зорилго мөрөөдлөө болгоод явж байгаа ийм хүн байгаа. Тэгээд надад урам хайрлаж дэмждэг лайв стримтэй дандаа хамтаа байдаг байнгын үзэгчтэй топ фэнэттэй. За энэ хүү хандив аяны зохион байгуулахад маш олон төрний хандивд өнөө шилгээсэн үзэгчтэй болон фэнэттэй маш баярлалаа. Тэгээд энэ хүү хандив аянд оролцож байгаа чин сэтгэлээсээ талархаж байгаа шүү гэдгээ дахин хэлмээр байна. Тэгээ маргаашийн 24 дэх матч дуусны дараа Yellow Group дээр явагдсан хандив аян маань маргааш дуусах болно. Тэгээд хандив нэгдсэн бүх хүмүүстээ маш баярлалаа. Маргааш бид Share Group-ийн хамгийн сүүлийн өдрийн 6 мапын тоглолтоор 19 цагаас эргээд уулзъя. За, share хийсэнд баярлалаа. Надтай санал бодлоо хуваалцаж комментэн дээр илэн далангүй ярилцлагад баярлалаа. Надад урам хаалж коммент үлдээдэгт баярлалаа. Тэгээд маргаашийн 19 цагт хэдүүлээ эргээд уулзъя. Бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Маргаашийн амралтын өдрөө аядахтай сайхан өнгөрүүлцгээгээрэй гэж хэлмээр энэ бүгдээрээ сайхан амраараа баяртайцгаа манайхаа. Today we try to fix the mistake and things goes well.
Okay, so apa yang Yuhai cakap adalah diorang dah belajar balik apa kesilapan mereka semalam dan diorang buat balik apa yang mereka dah belajar pada hari ini dan dia menunjukkan membuahkan hasil kepada За ингээд player-player миний yang ажлыг berada pada mereka yang di маш main гоё tu. нугалж өгдөг Okay, надад so туустын your болдог. performance on day number 1 has been Модератортай phenomenal. баярлаа гэдгээ би So, I have a нөгөө question лайв стримд for you, ерөөсөө which is, хилдэггүй what do you мартчихад байдаг have манай that модератор other жоохон teams гомдоод don't? идэв. So, bagi Модератортай kat rumah yang баярлаа. faham adalah Баярлалаа untuk шүү. mereka punya